dapat tumbang dan winner chicken dinner didapatkan oleh Alter Ego Limax, sebuah WWCD yang membuat kita harus mengatakan Alter Ego layak dan pantas ada di PMGC final. Alter Ego, go go go! Luar biasa sekali pertunjukan yang ditampilkan. Kami tidak pernah menyangka giliran ini akan datang. Didorong dengan dukungan dan harapan yang membuat kami percaya bahwa kami tidak sendirian. Kali ini bukan hanya tentang sekedar berjuang, namun untuk siapa kami harus menang. Untuk mereka, untuk kita, untuk Indonesia. Terima kasih untuk kesempatan ini. Oh, sangat disayangkan ternyata Titan join fight di sini tidak hanya Alpha 7, hanya menyisakan satu yang terakhir Liquid. Low banget Liquid, granat. Oh, no, granat tersebut memulangkan semua pemain Bigetron. Memang di fight karena bagian dalam dan ternyata di low tertek juga negara masih berdansa, ternyata terbait oleh tim Morph. Morph luar biasa sekali bisa melakukan bait karena bagian defense dengan sangat baik karena dia tahu di bagian dikatakan maju. Untuk Genesis Doma ngeras maju karena bagian depan ibu-ibu beli beras. Ayo kita rush maju tembak dan ternyata malah bom Devo down. Hanya terus Devo seorang diri saja. What happened? Sangat disayangkan. Kita Indonesia. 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 Indonesia. Fast. Yo. Hi guys, my name is Dembut and I'm playing for GFM. So my name is Sandesh Pradal. Hey Sandesh, you look good today and you taller, just like me. So he's a really good player
and he's also very handsome. They played really well in the league stage, but in grand finals it will be different. 42K, they play at the league very well too. They managed to come back. We'll see how their performance on grand final. 1v1 chilling, then let's start. Shandis, yeah, don't bully me, okay? Okay, okay. I know you're good, but I'm better than you. Okay, we'll see. Team match, let's go. The blue team has scored for the first time. Set. Nice try, bullying me. No! Enemy down. No mercy. Enemy down. No. Try. Target down. Okay. Set. Nice shot. Kill. Oh! Last point, last point. Nice shot. I ruined it. I'll come back next round. Let's go, Sandes. Let's see who's gonna win this. Why your M potato? Ah. Your M was good at first, but after that, potato. Okay, damn it, your turn. Show me what you've got. Okay, okay. Now, start. Okay. Oh my god. Good, good, good. More like that. Damn good. Oh, nice. I same point, but next combo I win. Me win. Okay, unless I win. Thank you, congratulations. Yeah, thank you. Let's go, let's go. Let's go. Wow, BB. Nice. You almost got me. Almost? Huh? Where? Clear. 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 Nice. I win one round, but I win 2 rounds, so this is your punishment. So I will pick 2 of this for you. Take it. Yeah. Like this. Yeah. Okay, good. Okay, game. Thank you. Congrats. So untuk 1v1 challenge tadi saya rasa excited lah sebab saya bantai dia kan. Saya saja bagi chance dia menang satu tadi. Saya buat dia happy. It was very fun. He's a really good player. I enjoyed it. So untuk tim tutup-K, good luck untuk game final. Make your country proud of you guys. So Geek fans, thank you for supporting us. Kami akan mengharumkan nama Malaysia dekat PMGC nanti. So jangan lupa untuk saksikan kami. See you in Jakarta. We'll be better.
За оройн төргийн манайхаа бүгдээр нь оройн төргий. Grand Final-ийн 2 дахь тоглолт эхлээд бэлэн болж байна. Зөвчтөрийн тоглолтын дээр бол IC спортын гал гарсан шинүүн тоглолтыг хийж бид бүгдийг хамгийн сүүлийн матч дээр гайхалтай огшоосон тоглолтыг хийсэн. Өнөөдөр бол Godlike Style хуртуулан IC спортын тамирчид бас гал гарсан шинүүн тоглолтуудыг бид эдэг мөн адил маш ихээр огшооно гэдэг итгэлтэй байна шүү. Би бүр уйлсан шүү баг гинэ. За манай орж ирсэн байнга үзэж болно. Топ фэнүүд маань бүгд нормынхан шерэдэг хийгээд ороод ирээрээ илүү олоолаа болж Монгол 2 баг тамирчтай хийдүүлээ. Тултал нь дэмжин шүү манайхан. Лайв стримаа шеэрлээд эхлэе. Орой мэндэ жагаар сайхны баталтай орой мэнд төргий орой сайхан өнгөрүүлж гэнэ үү манайхан. Бүгд нь орой мэнд төргөж байна. Өнөөдрийн тоглолтын дээр уйлах цаашаа юм болох байхаа. Итгэлтэй байна орчсон. Эрдэнэчилэн Батнаас High Brox маань орой мэнд төргий орой сайхан өнгөрүүлж гэнэ үү. Амралтын өдрөө та бүхэн айдахтай сайхан өнгөрүүлж байгаа үстэй. Бид бүхэн амралтын 2 өдрөөр энэхүү Grand Final-ын тоглолтод үзээд ямчсан дуусгам дэлхийн аврах багтай танилцуулна. Төмөсийн орой мэнд төргий хай хөх яасан өөрхөө хагдаж явах юм бэ гэсэн мань баярлаа. Бүгдд нь орой мэнд төргий амралтын өдөр айдахтай сайхан өнгөрүүлж байгаа сте. За ингээд 1 минут 30 секундын дараа эхний map явагдаж эхэлнэ. Хай магаш дуусах юм уу? Тэгээд хизэнээс үргэлжлэх юм юу ч ойлгосонгүй гинэ. Алташаага зэрэг тэлгүй явахад дэлхийн аврагын тэмцээн бол 3 өдөр л явагдаж аврага шалгаруулад дуусна. Тэгээд бид бүхэн дахиад хавраас хаврын PMGC за мэрлийн лигийн тоглолтууд дахиад заалгадаг байгаа шүү. Топос 80-ийн сталард гаалгаал гээд 7777 дөрвийн дэмэш орж ирлээ. Маш баярлалаа. Орой минь чамаагаа дэмжээл үздэг штэ бэб гэнэ. Наука шинээстэй баярлаа. Дэмждэгт баярлаа. Нэстэй маш их талархаж байна. Өнөөдөр алаад өгөх хаа гэсэн манд арцыг бүрвсүрэн бэлгэн ариун үслэн ямар гой хагдаж байна гэнэ баярлаа. Дорч тэр маа орой минь төргий орой минь. Би нэг уцаа нэг өвтөйхэн газар тавиад таад нэг комментиг өвтөйхэн байдлаас уншсан. Инх амглан хаа орой минь төргий орой сайхан өнгөрүүлж нөө Баатар хаа мөн зөө орой минь гэсэн орой минь төргий Баатар хаа. Жалцсан Мөнхбаатар орой минь дээ. Яа бас өчигдрийн шиг л ерөнхийдөө сэтгэл дагдал бас маш өндөр байна. Яа тэгвэл манай 2 баг өнөөдөр за яг IC спортын хүчтэй хамгийн сүүлийн автер чек гэдэж 8 дахь байрлал төвшин орж ирсэн ч гэсэн өнөөдөр бол тоглолтын одоо тий 3-ны 2 нь явагдаад дуусах учраас юу болох юм бол та гэдгээ бас эвгүй шүү. Өчигдрийн тоглолтод явах те зүгээр нэг те харсан ч юм уу туршсан ч нөгөө иймэрхүү байсан гэж бодоход өнөөдөр бол жинхнээсээ баг тамирчдын тоглолт бол гарч ирэх хаа гэж бодож байна. Чин завар чин за хаяа. Зайци дахиад нэг чиг харъя да энэ жалцсан мөхөд өнөөдөр төмөр тавих болно гэсэн баасандарч баска хайрам дэргий. Let's go boys гэсэн мань уунаад өглөө. Эхлүүдээ заалаад өг 75 он хулгайч байна гэд бодоод гинэ. Хаа ихс нөгөө эхлэх гэж байна. Өнөөдөр гал асаах байхаа гэсэн мань ган бол ган талаа хай бро мина гейм хай одоо алах байхаа гэнэ хамглаа. Айцын өчигдрийн сүүлийн матч шиг энэ өдрийн 6 матч
Анги цагтч уул гэж байна. Сайн өргөнө гэсэн хэлбэзээ сайн оройн төргий тоги тог хай оройн дэ. Өнөөдөр чи гэдэг байх харин хидийг идэх вэ гэдэг л байна даа л гэсэн маань хак бол Эрдэнэчлэн батсан за сталаар дураад өгөө гэсэн байна. За манай орж ирсэн хүмүүс бүгдөө нормынхан шеэрдэг хийгээд илүү олоолаа болж байгаа. Тэнхүү Монголоос эдлэж дэлхийн авган тэмцээнд оролцож байгаа Godlike сталаар талан IC спортын хамжтыг дэмжин шүү дээ манайхан. Тэгэхээр юуны түрүүнд хамгийн чухал нь бол лайв стрим шеэр хийх байгаа. За тэгээд анх удаа кастер мөнзөг пэйж дээр лайв стрим үзэж байгаа бол пэйж фоллоу дарж бидний нэг дээрээ за энэхүү лайв стрим YouTube хуудсан дээр кастер мөнзөг channel дээр явж байгаа учраас кастер мөнзөг channel дээр subscribe дарж бас YouTube хуудсыг маань дэмжээрэй гэж хүсэх байна. Тэгээд өөртөө боломж нөөц болцоороо лайв стрим уу шеэрлэрэй гэж хүсэж шүү монголчуудаа. PUBG Mobile сонирхож хүүхд залуучуудаа тоглогч найзуудаа. Уунаа төлөө хаа яана гэсэн маань хаа яныг дөө. Зөвнөдөр амлсан эсэр манай хоёр баг галыг асан тэр дундаа Godless дөө Свэд өгөөрэй гэсэн нүүгчрал яран бод юу ч болсон их зүйл хүлээж хэрэггүй байх хэрэгтэй шүү. Зөвчтэй л гинэ. Сталаар дайцсан амжилт гэсэн маань дашцыг пүрвсөрөн 2 чигэндээ л цойлоод гарнаа гэсэн маань бэмцэрэн жирэд орж сайн найз намралтай айдахтаа өнгөрөөж байна уу? Манай найз сайхан каст хийж байгаа найздаа маш баярлалаа. Дэлхийн шилдэгмтэй кастролоор миний найз гэсэн маань жирэд орж маш баярлалаа. Үргэлж урмын үг харилж идэг найзуудаа маш талархаж байна. За ингээд PUBG Mobile Expressly martial arts гэж гинэ. За үзүүлэлт тоглолт явж байгаа юм байна гэдэг хүн. Тоёд цахан бол хай оройн төргий. Болор сайхан бороо оройн дэ. Галт цаашаа төмөршөө өгсөн ариунтай инх батар мөнзүүгээ дэмжиж байгаад official cast болгочмоор байгаа даа гэсэн маань нөкөш баярлаа. Share хийвэ гэнэ мөхчл ариун бод. Баярлаа бро. IC сталаар дамжуулт гэсэн маань нууган төгс хатхан болд. Мөнгөн сүх хасаж хай. Ган бол хахаа гэсэн байна. Хээ. Ямар амар үзүүлэлт тоглолтыг үзүүлээд байгаа юм те. Хандаад ах юм зү. Бүрслэг эсрэг PUBG Mobile гэсэн. PUBG дээр ингээл улаан гараар ингээл нэг алцаа зодтолдог болоос л сонирхолтой. Хамааш бид нар бол буугүй үедэл нэрээ эсвэл нөгөө унагсан тоглогчаас та зод наатгаа гээл өштэй юм шиг нөгөөтгэл зодно өхөөс ш. Хүмүүсийнхэн Монгол гэсэн байна ганц зэрэг шивт. За өнөөдөр цустай энэ хойлноо манай хоёр баг гэсэн. Ингүүний хаа оройн төргий хөөрхөн хагдж штэ мөн зөвгнө баярлалаа хүмүүс хасаачраа. Даадлаа энэ аль телевизээр гарч байгаа юм гинэ. Телевизээр гараагүй штэ. Манайхан шүү YouTube шууд телевизтэйг холбоод YouTube хуудасаасаа хүлээн авч үздэг. Манай мөн зөвгийн хөөрхөн шүдэл гэсэн нэржинчлэн батсан баярлалаа та нартаа. Apa yang harus dia lakukan untuk mengembalikan kepercayaan? Би ингэж боддөө шүү дээ PUBG Mobile-ийн нөгөө нэг юм хувцснуудаас ингэж хийж мэж өмсөх юмсан нэг тийм яг PUBG Mobile дээр байдаг нөгөө гой загварын хувцсан гэдэг чинь нэг тийм хувцтай болох юмсан гэж амар боддөө шүү дээ. Эсвэл нэг PUBG Mobile-ийн гоё ивент зохиогоод тэн дээр яг нэг PUBG Mobile-ийн баадрууд одоо өмсдөг янз бүрийн загварын хувцснууд нэг креденс гарч гой хувцснуудыг өмсөж ирэх мэр хэтэр гэл тийм их маань дотроо боддгийн чаас. Микэ жижигхэн ахиулж би жахан чимээтэй газар please гинэ. Хай оройн прогс мөн нь бол тэнхүш оройн төргий эхлэх болж байгаа нэг энэ үзүүлэлт тоглолтын дараа удахгүй эхлэх шеэр хийсэн гэнэ нөөкөө шинээс та маш баярлаа. Гэр бүлд нь хаацрал хамгийн сайн санаа хүсээ өрөө найз та. Зэнээр одоо юу их гэдэг бас үзэлцэх гэдэг. Нэгдээд байгаа мó ирж авраад байгаа мó. Бүрслэгийн хичээл заагаад байгаа юм шүү те. Remember, success is a journey. Have faith in your ability. Ганцэр шиг одоо лайв тулга энтер шиг сая энтер гихгүй айл нэг баг нь чигэнд бол 20к дэнэт хийнэ мөнзүүдээ гинэ. Баярлалаа ганцэр шиг та. Та нар одоо лайв тулгааг одоо хүртэл санаж идэм үү те.
Тэрийг одоо мартаагүй юу? Би бол алидий мартаад ингээд бүр танаас ингээд аваа ийцэн маш. Бүр сая ганц зураг шиг бол бүр сануулж штэ бүр. Тэрнээс хойш би ер нь бол алиа юм бас нэг жаахан жижигхэн нэг жоохон сууртай хандахыг аягүй хичээдэг болцсон яг тэр үед зүгээр нэг юм давхцсан нөгөө хандвын өрнүүлж байсан учраас би аягүй сэтгэл хөдлөлтэй юм бол хөлөгийг тавцсан юм шүү гэлээ. Шэр турдал хийсэн шүү амжилт мөн зүг алтаж байгаа зөвхөн маш баярлалаа. Өөр чинь ч гэсэн амжилт үзсэй багшлаад ингэ харин тийм дээ шүү. Норм хийсэн шүү пробны эрдэнэ жилийн багтаасан маш баярлалаа. Өчигдөр танах лайв хийлүү гинэ хийлгүй авах дээ. TikTok бол IC угаасаа барахгүй гэдгийг барахгүй юм байна уу? Зөөл TikTok дараад сурчлаа шүү дээ л гэж. Бразил одоо юу вэ те дөрөвдөө ороод байгаараа гэнэ би мэдсэр. Оконакаши угаасаа манай мөнзөн Монголын топ 8-1 кастчүүдээ гэнэ баярлалаа Оконакаши. Яа дуустдаггүй байх таа л манайхан хэцэн өдөр гаалгаад гэсэн мөнүүлгийн хөш. Манайхан тэртээ тэргүй дэлхийн аргын тэмцээн болол 3 өдөр явагдаад дуусна. Өнөөдөр магааш явлаа дууслаа. Надад бол бүр ер тултыг эхлүүлэхгүй махтаа тэгэхгүй бахтаа гэсэн энэ дэлхийн аргын одоо энэ зохион байгуулж байгаа улс орон юу үзүүлж харуулж байна те ямар юм зохион байгуулж байна за мафийн нислэгүүд ямар байна хоорондох одоо завсалгаанаар юу болж байна те тайз ямар бүх юм ингээд харахад надад амар сонирн байгаа байхгүй гоё юм дараагийн дэлхийн арга түүхэд бол ингээд улс орон бүрийн хооронд нь ингээд харьцуулаад за санаа аваад ч гэдэг юм уу те иймэрхүү юм харах зөндөөх боломж бол байна. Тийм учраас л хилдэгүүн багтаг гэл манайхан бүр ингээл байж идэх юм тэртээ тэргүй юм чинь нэхлээ цагтаа итлээ мафийн тоглолтод явдгаараа явна 6 матч гэдэг бол юм зөв нүдийг нэхийн зур хэдийгээр яг одоо ингээд 7 цагаас эхлээд орой 12:31 гэж дуусч байгаа хэдий ч гэсэн яг энэ өнгөрч байгаа цаг хугацаа бол маш хурдан өнгөрөөд байгаа. Миний хувьд бол айгүй хурдан өнгөрөөд байна. Гамбал нөхөд нь гацаад байна штэ гэсэн маань гацах асуудал байхгүй байгаа. Азчаар лайци чигийн гал байсан яа. Ялангуяа Зиод гэдэг хэл яг өчигдрийн хиро Баатар бол Зиод байлаа. Жирэр доржоо найз нь дэлхийн кастер болоорой. За жирэр доржоо найз нь дэлхийн 8 кастер болоорой гэдэг 5k донэш хийлгэсэн. Маш баярлаа жирэр доржоо. Маш баярлаа. Майци амжилт галыг асаа манайхан гэсэн маань уугнаад өглөө. Hello ийм их нэртэй болол алуулах байхта тий гинэ. Зэвс багт нь арын албанд ажиллаж ялаа. Байр эзлэгт нь уйлж ялаа ш гэнэ Оконакаш тэлгүй ах вэ. Минад ч бас PUBG Mobile-ийн ертөнцид өөрийн гэсэн бас тамгаад арцсан эмгтээдтэй энэ ч тоо. Наа хөөхөн мөн зүг нэ баярлаа baby на. Юу байна хөөхнөө? Шэр тултан хийсэн шүүг нь алтан шагаа зөрөгт маш баярлаа. Эрдэнэ жилийн батнасан гал хасаах тоглолт үзэх гээд яарад байна бро гэнэ. Одоо гал хасанаа л гэсэн байна. Манайхан удахгүй дэлхийн авраг цохих бахаа л гэж энэ тарцыг бүрүүлсэн. Амны хэлгээс артын бэлээ шүү дээ тий. Энэ бол бас гоё ерөөлтэй комент шүү. Хөөхөн жөөг нэ баярлаа. Манайхан за төмөн түгээ өнөөдөр гал гарнаа гэсэн маань шагаа баярлаа. Орой минь монголчууд минь үзүүлээд өгөөрэй гэсэн маань магна. Тэглгүй авах вэ. Alpha 7 Inco сугараасаа гэсэн маань наад чиргал гам бол мөнзөө махлаад байгаа юм одоо хөөхнөө гинэ. Тийм ээ махлаад байна. Хай 8 гэсэн маань чаж алтасах жалцсан Мөнхбаатар хөгжилтэй оронж гоё юм аа манай нүүрсний хулгайчид нэрээ ичмээр юм аа ийм сайхан залуучууд Монголын нэрийг дэлхийд гаргаад байхад энэ хулгайчид дэлхийд муугаар нь доош нь татах юм аа л гэсэн маань манай топод донешн явуулыг кастер мөнзө дэмжээрэй гэсэн маань баярлаа. Дээлээ өмсөд дээлний цахаа мошгоод сууж штэ гинэ за тэглгүй авахтай бэ. Би уг нь гоё Монгол дэлтэй каст хийгээд бодож ирсэн юм аа тэгээд дээлийн нөгөө хаах бол очиж авч чадахгүйсээр байгаа. Хүмүүсийн дор комент хийж болохгүй. За манай модератор бас нөгөө өвчин хөдөлгчтэй хүний дор комент хийж болохгүй болчих. Жаахан махлаг тусам өөлтөн шүү дээ бро Макс махруу юм хөтөж махтай байдаг штэ хахаг нокш хөөрхөн жуудаа нариун тийм хөд баярлаа. Манайхан ана гэж бичгээ болно буруу унших гэд бэн хахаа ана гэж бичнөө гинэ. За Team Eco-гийн тоглолтоос ярьцлага авч байгаа юм байна.
Дэлхийн аврах шалралт тэмцээний 2 өдөр Индонезийн нийслэл Жакарта. Thank you so much. Donna, we are going to be closing in on our first match today, is that right? Yes, I'm sure they are ready now. Bangs. Jadi Тогтол бүрээ дээдсэгтээ тулчаад байна. kita panasin lagi Ramers kalian dyan. sekali lagi. Африкийн хай мөнзөө гэсэн мань хай. Ихэлсэн мөн нөхдөө гэдэг эхлэх гэж байна. Мөнзөө нөгөө цамцаа өмсөөл галчдаг гинэ. Харт орон цамцаа. Бомбород мандтга манай хүн чи хацраараа бомбор гинэ. Гэ би яг үнэ хэлэхэд нөгөө хүүхдээ хичээл нам амраад яг гэрээсээ гарахгүй ингээд нам суугаад тэгээд үндэ бол бас нэлээ идэд байгаамаа. Тэгээд ингээд жоохон хацраараа яваад түүнээс биш би яг зогсоод ингээд та нарт харуулах юм бол би өөг нь бол тийм амар тарган юм биш. Би зүгээр орцэгтэй яс томтой юм гэдэг юм байхгүй. Хөл мөл бол айвар нэрийнхэн шүү дээ. Би хацраараа жоохон ингээд өөсөн бодлоо. The energy in here is absolutely electrifying. It is completely off the charts. Ника хүрвэл бүжгэлдэг билүүг намар ташин ганх баяа тэгдэг бүлгөө. Өрөөмөндөө дүүнэр ураатай арчаад алаад өгөөрэй please let's go гэсэн мань баасан жоо ганц зурх. Тэгэлгүй хаахад дээ. Хөсгөр нь хөөрхөн штэ буян тийм юм зүгнэ. Сайн жагалээс чи хай бро гэсэн хай өрөөмөн төргий. Хоёка хүрвэл одоо гинэ. Жакарта жог нь манай уусад ээлтэй байдаг да. Олон чэйшигийн авраг болж медаль авч байлаа гэсэн маань чамхөө. Вау. Та наахын хөөрхөн байна шүү дээ. Зүгээр. Одоо манайхан миний тарган турхайг хайчгаа. Өнөөдөр монголчууд маань гал гарна гэсэн маань их шиг даваа баясгалан тэлгүй ах уу. Мики та хоёрын voice podcast тэгээд бэсэлтэй даанч мики болцсон л гэж нөкөнөкөө. Energy by the way, but they're still going. Speaking of energy, something that has a lot of energy as well. I love that transition by the way. Sorry. Nanga Volverize. Орцогтой гэхээр юу орсон байх уу гэнэ. Вау. Өнөөдөр маргааш монголчуудаа ураад үг урагшаа. Өнөөдөр маргааш монголчуудаа ураад үг урагшаа гэдэг 9999 төгрөний донэш орж ирсэн. Сайхуудаа маш баярлалаа. Үргэлж бид бүгдээ тэмцээн оролдооны цаг алдлуу кастер хийж байгаад маш баярлалаа. Найз минь дэлхийн эмэгтэй номны кастер болох цаг хугацаа хаяан байг бид итгэлдэг шүү. Найз минь үргэлж та боддоо сайхан бүхний төгөөж гэрэлцүүлэнээс баярлалаа гэнэ маш баярлалаа. Musical спортын хөлөөр нарийнхан минь харандаа шиг л гэсэн өвөө гинэ. Хүлээгээд үхлээштэй гинэ Bepna Gaming одоо үнхийдээ хөөй. Дулмаа наран бэлэг ороймын төргий. YouTube дээр яагаад cam байхгүй байгаа юм болоо cast мэн яагаад YouTube дээр cam өгөхгүй байгаад та. YouTube дээр чинь энэ нөгөө би OBS дээрээс л YouTube-ээс сонгоод Streamlabs гэдэг энэ аппликейшн дээр бол Facebook page-ээ сонгоцсон маа. Тэгэхээр OBS дээр бас давхар cam өгдөг байгаа нь аргагүй мэн. Сенатор өнөөдөр сайн ярилцаж орж ирсэн байх уу? Сталард спорт нэгээр гарна гэсэн манд гам бол. Удахгүй манай Евролиг болон season 3 каст хийн штэ гэнэ баярлаа бэ алта. Инх хамгаалан кул харагдаж байна шүү өнө баярлаа. Галыг хасан монголчуудаа гэсэн мөнх минь улаака. Дааж гал даваа хаа оройм төргий. YouTube cam го цэвэр хийнэ гэсэн маань. За бид бүхэн явагдах map-ууд болон point system за энэхүү дэлхийн авгийн grand finally шаглалын самтай бид бүхэн танилцж байна. 4 сая аймаг долларын шаглалын самтай тэмцээн. Гэхдээ энэ point structure point system бол дараа жилийн дэлхийн авах дээрээс бол буураад 18 гэдээ явах юм байна. Манайхан бол яг өчигдрийн энэ хөө тэмцээний нээлтэн дээр тэр талаар бас нөгөө энэ PUBG Mobile Grand Championship-ийг одоо зохион байгуулалтыг найруулагч хүн ярихыг бас мэдээлэлийг харсан шүү дээ. Бид бүхэн тэгээд Туркид бол 11 сараас 12 сарын хооронд болно. Дууга чангалаагүй байгаа мөг нэ. Юуны дунд тийм суул нь манайхан хэлээрээ. Зүрх бүр түг гээд байна яах гинэ. Жагал сайхан Баталда оройм дэргийн Монголын 2 баг эхний 3-т орчвол тэгээд л болоо л гэсэн байна. Зиолж 2 талдаа алцаад чиг хийдгээ ахаад харъя л даа гэсэн байна. Өчигдөр бол үнэхээр өчигдрийн хамгийн сүүлийн Англ Мафийн баатар болол өчигдрийн ерөн зүгээр баатар бол Зиол хүү байлаа штэ.
Би нэг л юмд маш их төвшөж нөгөө айжсэн байхгүй. Яг цаана байсан нөгөө чимээний сода тоглогч зооны цагаас снеклээд иржсэн тоглогч. За энэ хүн л өгцгнөөс нь ухуйдэл гэж би маш их айжсэн. Гэхдээ азар тэр хүн бол үнэхээр гал нэгээгүй. Эсвэргээрээ манай хүн төрүүлж авч хараад дуусгаж авсан. Өчтөрийн тоглолт тэгээд одоо ингэж ярингууд одоо баг дахиад өчтөрийн нөгөө юм ацаар огших гээд шүү дээ. Микний дуу сонсогдоод байна. Гэсэн байх юм. Микрофон миний энэ дээр бол тулцсан заа. Ингээд жоохон чангалах гэж үзье. Бас л хавчгнуулсан шүү гэнэ мөрөж байгаа арай бат. Хавчгнсан уу бро? Манайхан бүгд YouTube руу ороод ирээ. Үнэхээр nice байна. Зургатаар үзэл үнэн тансаг байна шүү guys гэсэн хүлээ болтоотор. За манай YouTube дээр үздэг хэсэг бүлэг хүмүүс бол угаасаа YouTube-ийн гой сайхныг аль хэзээ мэдэрсэн байгаа. Тий. Том дэлгэцэн дээр шууд YouTube-ээр зургатна холбоол. Тэгэл nice шүү дээ. Би нөгөө түрүү жил хаврын PMP-ийг үндэсний олон нийтийн радио телевизээр нөгөө каст хийхэд MNB Sports аваад каст хийхэд яг миний хайж тал бүрийн тэр баг одоо хэдийн юм бэ? 75 мав юм чи яг ингээд миний хайж талын болно ингээд тавьдаас. Тэрнгээр шууд ирсэн дүрсийг ингээд харна гэдэг бол нэрээ. Юу юм бэ бүр? Айгу кафе ажил яг тэрэн шиг дэлгэц дээр яг YouTube хуудсаас үзэх юм бол угаасаа мангар гоё гахаа. Хөөе камер авсан юм уу та гинэгүй. Би угаасаа ер нь бол том наран баяр камер өгдөж каст хийдэг штэ. Тэгээд заримдаа боломжгүй ингээд нөгөө нүд өгдсөн үед бол боломжгүй үед бол би ерөөхдөө камер өгдгөл болохоос биш. Энэ бол байнгын л камертай энэ хүн. Ялангуяа одоо нөгөө чанартай лайв стримүүд ер нь камертай каст хийчихдэг шүү дээ. Амар бүжгэлсэй л гэж гэж YouTube дээр камерг онцгүй байна лээ гинэ гү тэр. Момо рок сонсдог юм уу гинэ гүү. Тэр сооло бүх сухах дургүй байжээ. Харин тийм. YouTube channel-д тавиар юм 100 матер гинэ. YouTube channel-ийн линк доор Castro Monzo гэсэн миний пэйжнээс линк нь өгдөөд явж байгаа. Тэгэхээр манайхан YouTube хуудсан дээр subscribe дараарай. Ер нь бол одоо дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрсөн хамгийн хэрэглэгддэг одоо хүмүүсийн платформ болол уг нь YouTube болон Instagram юм шиг байгаа юм. Монголчууд бол Facebook-ыг маш их ашигладаг. Гэхдээ одоо бас яг нөгөө YouTube-ийн хэлж байгаа бол монголчууд бас нөгөө YouTube-ийг яг гоё ашиглаж эхэлж байгаа. YouTube-ийг яг нөгөө гоё 90 үеийн одоо Монголд бол хэлж байгаа гэж дүгнээд байгаа юм билэ. IC Sport-ын 45 поинттай 8 дугаар байран дээр явж байгаа. За Бразил улсын 3 баг бол мэдээж ихний 3 байран дээр орж ирсэн. Гэхдээ тэд сүүлийн тоглолтууд дээр бүр ээж дараалан хамгийн ихний байрнуудад унсан. За S2G, Trying to Kill, DRS Gaming, Geek Fam гэсэн багууд явж байна. За миний бодлоор бол Trying to Kill, DRS S2G энэ бол нэг асуудалгүй байх гэж би дотор дүгнэж байгаа. Гэхдээ энэ Geek Fam гэдэг баг бол бас л үнэхээр бас шууган тарж гарч ирсэн шин залуу тамирчтай ийм баг байгаа. Бразил улсын 3 баг харин өчтөрл үнэхээр яндаа тоглолтыг хийсэн үнэн л дээ. За Gold Crystal-ийн 35 поинттай 13 дугаар байран дээр явж байна. Тэдний хувьд дээшээгээ Nova, Valve Sport, за Five Flags, Fangreman гэх мэт багуудыг гүйцэжж дээшээ ранк авах боломжтой. Нүрэ бодоогүй үедээ өгдөггүй болохоос бусад үед өгдөө штэ манай мөн цочны батнаг бас хизээ бүжцэн бэ програм. Ника үзэлт хүрээд тэр чин South Asia Championship дээр штэ тэ South Asia Championship дээр Ника үзэлт хүрээд тэгээд бүжиглэнэ гэдэг амгцсан байсан. Гэтэ би босож бүжиглж чадаагүй. Босоод бүжиглэх миний камер нөгөө ашаага энэ хоошоо хоёроосоо тохироогүй байсан. Тийм учраас зүгээр санал дээрээс нэг жоохон бүжсэн юм аа. Орой мэндэ сүлжээ авч гараад ваганы амьдрал үзэж явна. Ямар ч хэсэн галаа гиснаа л гээд байгааг мөнх эрдний миний дүгийн хичээл ам сайн бидтэй. Мөнх минь дулааг асуудалгүй штэ гэсэн байна. Тэглээ ах уу? За ингээд top Erangel performance-ийг бид нар харуулж байна. Erangel мотор хамгийн сайн тоглолтыг үзүүлдэг IC Sport, DRS, Teminco, Influence and Chimins гэж дөрвөн багийг нэрлэж байгаа юм байна. Но бол амар
Амар өнөөдөр гараад л ирэх байх гэсэн юм өгч болоор юм бат. Алтангэр линк мантга хаа өрөөм дэргий оройг айдахтаа сайхан өнгөрж ин амралтын өдрөө бүгд айдахтаа сайхан өнгөрүүлж байгаад итгэлтэй байна. Кастом үнзөө миний би. Өнөөдөр бүчгөөг нэ магна YouTube live байгаа мөн зүг найралт access YouTube-ийн линк өгөгдсөн доо. YouTube-ийн линк явж байгаа даа. Caster мөн зүг эсвэл миний зөвөр шууд YouTube руу ороод Caster мөн зүг гэд бичингүүд шар юм нөгөө миний логотой channel байгаа. Тэгээд юуны төрөлхтөд subscribe даарчаад дараа нь YouTube channel-ээ тоглолтоо авч үзээрэй. Баяжгал бооны хаа өрөөм дөргийн live stream-гаа share хийгээрэй. Та тэр бүжиг би лав тооцохгүй шүү гинэ. Жаа гэж. Өрөөмөндөө өчигдөр орой сүлжээ оноод алхтаа үзэж чадаагүй нөхөж үтсэн гинэ сацыг хөө баярлалаа. Өрөөм дөргийн амралтын өдөр айдахтаа сайхан өнгөрүүлж гинөө. Стал артлын юм дуулгандаа гэсэн наац хиймэр. Амара өрөөмөндөө орой сайхан өнгөрүүлж гинөө. Амралтын өдөр айдахтаа сайхан өнгөрүүлж байгаа гэдэгт бүгдээрэнд нь итгэлтэй байна. За бид бүх өнөөдөр Grand Final-ийн 2 дахь өдрийн галгарсан 6 матчын тоглолтыг хүлээн авч үзэх гэдэг их хүлээж байгаа лээ. За ингээд аналистууд мэдээж баг тамирчдыг нэрлээд хэлсэн. Godlike Stallart IT the G гэж Max Mine үед таамаг дэвшүүлсэн бол аналист D7 VG-ийн үед Alpha 7 Nova IT гэсэн нэрнүүдийг өгсөн байх жишээтэй. За тэг нэг чиг хийдэг хүмүүсийн хараанд орд юм шүү гэж. Гэтэ идэр ч бас гой таамаг өгнө л дөө бас. Амра мара алаад байгаа IT Stallart гэсэн байна. Бүгд нь өрөөмөндөө гал темкагаас гинэ. Лангаар толоод байгаа мөн. Тэг лангийн штэ чинь. Угаасаа Grand Final лангаар болдог заншилтай. Тэгээд Индонезийн Жакартад энэхүү том аренад лангийн тоглолтод явж байгаа. Яг одоо энэ 3 хостын цаана сууж байгаа том зааланд бол үзэгчдийн цаана яг тэр нөгөө тайзны яа доотлолт нь бол 16 баг тамирчтай бол 8 ингээд өөрсдийнхөө жижигхэн хэсэгт суусан тоглолтод оролцож байгаа. Батнуур манайхан чиг эзнэ үг нэ өчигдөр хамгийн сүүлийн автор IC спортын чиг гэдэж бид эдийг огшоосон. Оройн төгсдөр сөрөн ороймөндөө оройм дөргий хизээ эхлэх үг нэ тун удахгүй. Одоо ингээд ердөө хэдхэн секундаар Irangel map эхлэх гэж байна. Өнөөдөр чекинг хийх болгонд маа мөн зөв бүжиглэж дуулна ингэснүүтэй гэсэн байна. Тийм юм яриаггүй дээ. Тийм тохироо яваагүй шүү. Яа сахумсаа цоцсон болгоно хүмүүс rock songs тийм өгөж байлаа гэх шүү. Үгүй би ч улаан K-pop ч юм шүү дээ. Даачилтаа хизээ эхлэх үг нь одоо эхлэх гэж байгаа шүү. Live stream-гоо ширийн таг манай үзэж танилцуулна байгаа. За манай бусад топод бас орж ирээгүй байгаа бололтой. 19 цаг тэг 4 минут болсон. Зэта хайдэр гэж нүүс үг юм бол та амжилт төсөл гэж юм болов. Тэгж мийг орчуулад тахгүй те. Энэ манай UB Pilots бол ордон арена явах шиг байна те. Хэдэн мянган хүн байгаа л. Лата бана Суараная гинэ. Одоо л тохирчод өгнө. Одоо IC ороод ирвэл IC алаад өгнө дуугнэ. Гэхдээ бид бүхэн одоогийн Grand Final-д IC-г харахгүй хаа гэж бодож шүү. Манай хүн чинь бүжиглэн гэж лаад дэш нэг бичлэгэнд байгаа л эдин гинэ. За окноокаш тэр талаар ярихгүй бро. Шинэ мандах за манай Stallart IC яасан байл гэж байна. Ани нэр ICU болсон юм би хүмүүс янз юмяриадээс харин тийм янз яриад шуум бол зөндөө дэгдсэн байгаа. Гэхдээ алинд нь ч одоо албаасны тайлбар өгмөргүй байна. Энэ талаар нөгөө албаасны IC спортоос мэдээлэл энэ төр гарааг байгаа ч усаад тэр шуум зөндөө л явж исэн майбд орсон, сэлд орсон, хаана орсон, аа болсон. Шинэ үзэгч шаа гинэ. Лусан жимцаа хаа өрөөм дэргийн live stream-гаа ширлээд үзээрэй. За ингээд ихтэй map Irangel map хэлсэн учраас чихвчээ зүгээр дүүрхэн ажил орё доо. Godlike Stallart болон IC спортын тамирчтай өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөж байна. Онгоцны чиглэл shooting ranges Snoka military base хүртэл нислэгүүлэгдэнэ. Relate to what Nenebete was saying in the case of just breathe, keep it calm, keep it cool. That's what you got to do in the PMGC. With this being a Насаар хинт ч үзүүлэхгүй хадгалнаа санаа зовлтгүй гэнэ баярлаа. Мара go IC гэсэн байна.
course of the entirety of yesterday. We're going to continue that trend today, it seems, to kick things off here for our first Erangel match of the day, the first of 6 matches that we'll be seeing. Absolutely, John. I think that's something that's been really interesting to watch, and in the case of like, there's no one that can really go out after these games have concluded on the old Instagrams, on the old socials, and say, look, this team didn't deserve that win. And we gifted it. Өнөөдрийн 2 дахь өдрийн тоглолтод бол маш олон нэмийг шийдэх байхаа гэж бодож байна. Circle. I think everyone's had to really work. Ясна Полиана центртээ Plays on татаж байгаа. It doesn't really favor anyone at all. It's a difficult circle to play. This could be heading over towards Yasnaya, in which case we have that finish over in the compounded area. За Северний альтернатив killing бодог position. We're seeing this circle towards that northeastern side. Шинэ мандах сталаар таална өнөөдөр IC бас хахаа гинэ. Хаана алж байгаа илэг амар P. Индонезийн нээсээр Жакарта хотод явагдаж байгаа лангийн тоглолт. Really good chance to them. Inco though, we know how they do. Already Алаад байгаа IC гэсэн маань очроод. northern side of the map, that northeast side, to get a position, to get placement and go from there. За Тиминко Shelter очинд рүдлүүдийн за Борира минутын тоглож баруун талд харагдаад өнгөрсөн Alpha 7 Баян Монгол хороол дээр за яг цааталт нь Fonger манайхан мэдээж Баян Монгол хороол дээр буучлуудыг хийдэг. Борира минутын тамирчид Shelter-ийн зүүн талд байх 2 хос байшин дээр Sky Only болон Kingson-оор буугаад ороод ирсэн. Өнөөдөр монголчууд өдөр болно гэсэн маань гиндэнд орж очив. Батар шагдар IC сталарт let's go гэсэн байна. Kyoshi in the house оройм дэргийн Батмох YouTube чин жинхэнэ лаад юм байна штэ гинэ. Тэглээ ахаа. Ууха алаад байгаа гинэ хүрлээ. За Борира минутын my name Shelter-ийн шорондлын ам дээр инхүү ороод ирсэн. Эсвэл амнууд бол мэдээж тийм Инкогийн тамирчид явж байгаа. Хангорцол хаа оройм дэ орой сайхан уулж ин лайв стрим шеэрлэрэ монголчуудаа гал асаасаа let's go гэсэн мань алтар шагаа зоригт. With the circle being where it is, a lot of these teams over towards that western side will have to make some moves fairly. Өчигдрийн лайв стрим 1K шеэртэй 1K гарan комменттэй за 640 50 реакшнтай байсан маш гоё байсан өчигдрийн лайв стримийн үзүүлэлтүүд маш баярлсан үзэгчтэй. Угнаа хай норма хийгээд ороод ирлээ гэсэн баярлаа угнаа. Зэхо Борирам United Price-ийн дээгүүр хойтлын 4 бэрхийг лүүтлэх бах та. Price-н дээр л Инкогийн тоглож Витали харагдаад өнгөрсөн. Зэхо 5 Flux-ийн hospital буучлуудыг хийдэг заншилтай. Сагтаас усан чи халууцад энэ тайллаа. Godlike Stallart Novag эзэн. Sending a player up north, Kayoski going to mount up towards the top of Stalber Hill, maybe even break as wide as Kameshki. It's a really interesting meta that Inco's kind of bringing out these days because I no longer Атгын эрдэнэ хишиг баяраа оройн дөргий. Амралтын драйдхтаа сайхан үргэлж шинэ лайв стрим шеэрлээд үзээрэй. Хэрвээ анх удаа Caster Monzo пэйж дээр лайв стрим үзэж байх юм бол follow дарж бидэнтэй нэг дээрээ. За YouTube хуудсан дээр Caster Monzo гэсэн channel дээр мөн энэхүү лайв стрим давхар явж байгаа учраас subscribe дараад үзээрэй. YouTube 1080 явдггүй мөг нэ. YouTube 1080 жилөө YouTube бол бүр 2K төвшөнд уг нь бол хүрч байгаа. Гэхдээ энэ цаанаас ирж байгаа төвшин 2K биш болохоор 1080-ыг л дамжуулна. Анар хаа оройм дэргийн мөхцөлөө хаа оройм дэргийн мөнзүү болон үзэгчтэй байгаа хүмүүстээ оройм дэ гэсэн минь алтан гэрлааги. За IC Alex дээр Trend гилийнхэн өшөөгөө авахар орж ирсэн юм шүү дээ. Яа Godless-гүй Gender Noctane-ыг өгсөн. Godless-ийн баруун зүнээс 2 талж дахиад Nation дээр double knockout-ыг өгсөн. Godless-ыг буруу бодож ин да. Trend гилийнхэн үгүй шүү. Хайр байхгүй шүү. IC Godless хүү энд бүжиглэж явна штэ. Alex is going to be happy to have had him at his side. Oh my gosh. IT Godless энэ хөө Godless гэдэг юм. Trend гилийнхэн өстэй юм шиг IT спорт дээр мөргөж орж ирсэн. Гэхдээ тэд мөргөж орж ирсэн дэ одоо харамсаж байгаах. Тэд буруу үйлдэлийг буруу газраа хийлээ.
are unable to find it even though they did have the drop. 4 AM. Зүгээр агараа гэж хэлж штэ IC Sport-ийн тоглож Godless. Яа, Godless-ийн барьсан Defini spray юу бэ? 3 тоглож. Үнэхээр тэ доо тоглож за Alex-тай явж байгаа. Alex knockdown болчихж байгаа. Godless энэ ч 3 тоглогчтой үүдэж байгаа. За яг хөө нэгэнд нь ноклаад нэг ноктой байсан ч үлцэн хоёр тоглогчтой байна. Яа бас л лээ. Бурхны хүү юм да гэж. Тийм ээ энэ бол зүгээр эхлэл шүү те түмэн сайхан. Юу харчих ваа л гэж байна. Тийм ээ та нар юу харсандаа житгэхгүй байгаа. IT Sport За SG-ийн rotation үргэлжилсэн. Geek Fam Geek Fam 7th place on the tables, very close by as well. From 4th all the way down to Инглд Монгол төмнийг огшоодаг залуучууд шүү дээ. Probably 8th you could probably cut it out at, but it is looking like you have that central pack. If they can catch up to Inco and Alpha 7, fantastic, but there is that little bit of Би сая харж чадсангүй 0 арчаад иртэл юу болчихваа гэсэн YouTube-аас гээл сухраагаад харчгаа бро. Which player had the most elimination during the last chance qualifier гэсэн Alpha 7 Revo гэсэн юм. За Ultra Ego-гийн артлаас Team Inco Squash spray өгөөд хоцорсон. За дахиад чартлаас нь Buriram United орж ирж байгаа юм байна. Ингээд харахаар PUBG талаас сормаа санагдах юм аа гэнэ Батмөх. Over towards the eastern side, I think the circle. Юу болчоо харж чадсангүй гэсэн хүмүүс маш их YouTube бууз руу ороод Gills Caster Munz channel-ээс Gills сухраагаад харч манайхаа YouTube бууз сухраагаад харч. Godless хүүгийн 3 1 хийсэн тоглолтыг бид бүхэн сая бүр аим шигтэйгээр огшиж үзсэн. DRS Gaming тоглолтын rotation. Захлаал энэ бүр хоошо меншны хайтлын кемпүүд дээр орж ирж байгаа юм байна DRS Gaming. You talking about some of these teams down towards the bottom side? I think it's still very malleable, like you said. Би энэ сандраад сонирн болоо ёо гэнэ. Энэ жил цом өргөн гэд хэлсэн байгаа штэ IC гэсэн маань шагаа. За, Fangerman Svani урталт Nova Jimmy хөөж шеклэд явж байгаа. Ясна Полина ер нь бол зооны центр Ясна Полинагаас зүүн тишээ буюу Липагогийн артлын 90 кавер татж байгаа. Одоо яг Buriram United-ийн бол зооны центр рүү маш гоё ротейшныг хийцэн явж байна. IT Sport-ийн Kameshka чиглэлээс орж ирнэ. Орж ирэхдээ тэр за Influence Chain-ийн тоглож Kayevsky дээр маш ойрхон зэрэгцээ ротейшн үргэлжлүүлээд явж байна. Trent Gilly-ийн Fangerman зэрэгцээ ротейшн явсан. Бачуулаа фанах шүдэ чигчлэнгээ 3 Непалыг л унгаж байна гинэ яа. Buriram Sky Only Altrigo Potato Noctanic өгсөн. Buriram Sky Only Potato-г дуусгаж Altrigo Gaming-ийн тоглолттой алдаж байна. So a lot of teams can make a lot of decisions, and when a lot of teams are making a lot of decisions, that means a lot of rotates are coming into conflict. IT Sport за Federal Nocturne гэсэн Buriram-ийн Altrigo Limax дээр хурж ирсэн. За ганцхан тоглож Fnatic-ийг үлдээч чуудаа Buriram-ийн Buriram 3 eliminationтэй Altrigo Limax-аас Pombi ганцаараа соололсон. Та IT Sport-ийн тэр хойно очоод нэг тоглогч алдцсан. Yeah, again, this is what I was talking about at the beginning of the day. It's that team fight that really is the problematic for AE. Buriram United 3 eliminationтэй. They don't seem lost, they don't seem hopeless, but Firefly Souls машинаас санаад knockdown болж байх юм. SDG Race Influence Chain Federal дээр knockdown өгсөн. За Influence Chain дээр сая IT Sport-ийн хууг нь байлсан. Гэтэ IT аршаага жижигхэн татцсан болоо гэж бодож байна. Not always the worst thing in the world, can hide out for quite some time, maybe get towards those Volvus яг цаатлан low ground trend төгөлн санд шагдаж байгаа л Influence Chains хажуудлын компаунд дээр IT Sport-ийн Altrigo Limax Pombi ганцаараа соолоо үлдсэн тоглогчтой. За зохион болгож орны баг Altrigo Limax тоглолтод орцоод хүн унгаагаад ч юм уу дайнд идэвхтэй олцоо зоондоо амжиж ороод ч юм энэ тэрэ болонготой тэр бүхэн дээр нь энэ аренад сууж байгаа Индонезичууд халуун баяр хүргэж
ойрлолдож байгаа юм ба. STG High Ground-аас Influence Champions тал руу анхаарлаа хандуулах боломжтой. S2G further north, they did spot out a player, I believe. Vampire Sport. Ясны Подланыгийн уртлын цэнгэр байшингууд дээр позишнтэй орж ирсэн. Хоёр дахь цаанаа шахаа явагдаж дуусгаад 25 секундээр хугацаа үлдэж байгаа. Five Flags Sport-ын тамирчид бол зооны гатан талд явж байгаа юм байна. Ганцхан энд багаас бус нь бол бүгд зороо ороод ирсэн. It wasn't the Vampire that we were expecting to be able to come into this one, but they still have a little bit more time. You talked about Nova being able to put up massive performances towards. Гэтэ манайхан өчтөр аягүй гоё штэ. Ер нь бол манай үзэгчид комментэн дээр л бичээд байсан. Би ч дотроо тэгж бодсон. Нэг л нэг тийм chicken өнөртэй байна гэсэн. Яг л бидний санснаар chicken ийдсэн. Geekfam юу хай яг урт талд Nova Frozen яад өнгөрлөө. Geekfam-ийн хоёр тоглож агталт нь RBT ирж байгаа зэ тэгээд RBT тоглогчд бол spray өгөөд хөөч болохоор байдаг да. Бид бол класс дээр тэгжэл тоглодог штэ. Хэрэв хоёлаа явж ивэл нөгөөтгөө зүгээр илтэлтэй авчдаг штэ. Багийн артлын дагуу хагалж өгсөн бол тэгээд тэр хүн бол манай kill болно. Influence Champions Chaos STG Race Nocturne-ус бүрээрээ мэдүүлж My Name Volvus-ийн memory-г унгаж байна. IT Alex STG Race дээр Nocturne-ыг өгчлөө. Alter Ego Limax-с Palm Beat багасаа ганцаараа соолоо үлдсэн байгаа тоглогчтой. Data High Ground руу Team Inco за тэр Inco-гийн зүүн талд Volvus орж ирсэн. Fireflux on the south side coming into conflict with Vampire. With Vampire on the lead in terms of their position, could prove to be a little bit sticky. Inco still very central. North side, Alpha 7 behind the queue for Influence Kemin. And outside of the STG Godlike Starlart-ын эргээсээ шахаад аваад ирсэн байгаа юм байна. STG-гийн дэс дуусах боломж Godlike Starlart-д бүрэн дүрэн бий. Тэд Camp-ээр топ болон action ирсэн бол эргийн дагаад Sky Picanor STG руу шахалтыг хийн. The баруун low ground дээр Fine Green тоглож knockdown-тай. Nice spot for them up on high. Silas moves up. Шин манайхан мөнзөгч урмын бодоод донош явуулъя хаахаа гинэ. Урмын бодож энтертэй. It's going to be hugely difficult now for S2G to crest this one. Not only with Stalwart in the way, but Geekfam. За Geekfam яг Delta High Ground Alpha 7 rotation өргөжлөд явж байгаа. Энэ Бразил 3 баг бол одоо энэ ранкийг хадгалах гэж бас их л яндаас нь тоглолтыг хийх бах таа гэж бодож байна. STG-ийн яг баруун талын жижиг camp дээр Harry Potter дээр Fangry Man-ийн орж ирсэн байгаа. STG бол бас эвгүй байршил дээр байж та араасаа л яг хөө цэвэр байгаа боловч Godlike Starlart Fangry Man гэсэн хоёр багтаа байлдах хэрэгтэй болсон. За Starlart-ын цаалаас DRS Gaming төхөд орж ирж байгаа харагдсан. Nova Vampire Sport-ын тамирчид Nova-гийн тоглогчтой орж ирсэн. Frozen заавал 469-ийн дугуйг нь хаглаад өглөөдөө. STG Hamsig-ийг Starlart Pika knockdown хийсэн. За эндээс Godlike Starlart-ын бол STG-г чанаа яачих واخ. Нэдэг явал нинээ дамжилттай орох юм бол дахиад ч knockdown өгчих боломжтой. За damage өгч чадсан Pika-гийн нэд. Silas дэшгээ Pika-тай зөөрхөө тулахаар гарч ирсэн. За Yuzi-гийн space damage өгөөд бууж Silas. A little bit too big for his boots here, and Silas wants to let him know that it's not going to be all rainbows. Just moving over. За дахиад нэд моло явуулсан бол бас Хамсгээ дуусгачих боломж байлаа. Гэхдээ Кос бол хүнээ бариад босоод ирсэн. STG бол хүний дутуутай дайныг хийж байгаа юм аа. Zoni байшил position бол Godlike Starlart яваад гойхон байна гэж би харж шүү. Unfortunately, it is just a little bit out of the way. With a massive ridge over towards their west, they are kind of cut off from a lot of the action. It's going to keep them safe for a long while in the game, so we can expect high ranking from them. IT Sports. За наагрэтээс нүүлсэн. За тэр Alter Ego Limax-ийн агтлаас тоглогч мөргөд аваад ирсэн үү те. Nova Order Team Inco Beta дээр Nocturne өгсөн. За машинуудаар ямар гоё тойруулаад cover засчихдээ юм бэ. Beta агнаас Order M16 гэсэн single taper дуусгахаа шийдсэн бололтой. Smoke-ийг амжилттай задлсан.
Alter Ego Live-с Palmbeat team-ийн агтлаас бас нөлөө үзүүлж болох үз байрлал дээр байна даа өвн. Influence Champions Rotation Geek Fam яг зүүн талаар өнгөрөөд явсан Giktikayowski машинтайгаа дабл таалаж дуусаж байна. Geek Fam-ийн ийхөө хоёр elimination point багтаа авчирлаа. Explosion ерөөхдөө damage авсан машинтай уршигаа хад мөргөөд хоёр талаж хоёулаа knockdown болж байгаа юм. Not the ideal start for them, considering they were on the warpath to try and ladder up just a little bit. Trent Sandy садад талж low ground нь blank нь гүйж штэ эндээс гон за багиндаа суугаад цаашаа rotation хийх юм байна. Geek Fam-ийн Atlas Alpha 7 тойрон гадналаас орно. 4 цааны шахаа явдаг дуусгаад минут 30 секундын хугацаа үлдсэн байна. Үнэн дээр бас баг тамирч өнөөдрийн тоглолт гяндаач гяндгар байна шүү. Trent Sandy шахажуулаад нь ус руу явуулаад STG-ийн Sandy шиг унгаж чадсангүй ус руу алдсан. STG бол эндээс хидэрч цаашаа эргэлгүй юусоо шахаж чадахгүй учир нь дээдлийн хайр гандус Godlag Starlar-даг харж байгаа учраас үнэхээр бас чадахгүй байна. Trent Sandy шиг дуусгал. Geek Fam юу хай IT Godlaster knockdown-ыг өгчлөө. Geek Fam IT Sport-ын flank руу наашаага ил гарч ирсэн байна. You hide за Snaps нараа IT Sport руу шахаад гад ирсэн. Demo-д knockdown-ыг Dam Rude өгч байна. За IT Sport-ын хоёроор гад ирсэн Geek Fam-ийн IT Alex-ийг You hide дуусгаад өгсөн. Яа. Задгай дээр байлаа л да IT Sport. Alpha 7 Karel knockdown-тэй Lil Boy нокорсон. Influence Champions Lil Boy саалсан. Alpha 7-ний тоглогчдыг knockdown хийж авсан. Alpha 7-с ганцхан содод толгойж үлдэх боломжтой болчлоо. 15 тимийн 45 талаар тоглолтоор үргэлжлүүлэн хамгийн ихэнд IT Sport-ын 4 elimination-тэй явж байгаад унсан. Үнэхээр задгаа мал дээр байлаа л да. Яах арга байсангүй дээ. Alpha 7 Mafia-с за ус руу орсон байгаа тоглож мэдээж Overall ranking хадгалах тоглолтыг бол Alpha 7 Mafia-с хийм. Placement point бодож тоглож байгаа тоглогч. Godlag Starlar-ийн position бол дараагийн зоондоо ч гэсэн дахиад маш гоё багтаж байна. Vampire Sport-ийн болон DRS Gaming 5 Flax-ын тоглож зооны гаднаас Buram-ийн тоглож Tiger зооны гаднаад knockout авцсан. За Dam Rude Geek Fam-ийн Influence Gaming-тэй байлж байгаа. Starlar-ийн тоо Geek Fam Mika-д knockdown-ыг өгсөн. Godlag Starlar-ийн нүдэн дээр Geek Fam ил харагдаж байгаа нь тодорхой. Top дээр Fangerman Svanas knockdown орж ирж байна. Starlar Discry Alpha 7 Mafia-сагийн инфог авсан юм шүү дээ. Дурандаад байгаа. За нэг толгой цухаад гэлэн болов нь spray өгөөд knockdown хийж боломжтой. 5 дахь зооны шахаа явагдаад эхэлж байгаа энэ мөчөд те 15 тимийн 43 тамирчин байна. 5 дахь цааны шахаан дотор шүү. Баг тамирчдын тоглолт үнэхээр бас гяндгар болцсон байна. Vampire Sport-ын rotation-ыг ороод ирсэн. За тэр зооны зүүн зах руу орж ирж байгаа. DRS Gaming-ийн тоглогчтой тун ойрхон орж ирсэн. Geek Fam-ийн тоглогчид Snipes-ийг good show knockdown хийгээд авсан. Alpha 7 elimination-тэй 15 дахь байран дээр дуусаж байна. 14 тимийн 39 тоглож. За Geek Fam-ыг Fangerman Kinchen дээдлийн хаягаас double knockout өгөөд дуусгаж байгаа шүү. Geek Fam 5 elimination-тэй 14 дугаар байранд тоглолтоос гарлаа. Араас нь 13 дугаар байран дээр Influence and Shaman 3 elimination point-тай дууссан. 12 тимийн 35 дараач тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. You said it was precarious, the position that they had, a little bit of a Hail Mary potentially, but they have now managed to outlast everybody else that's surrounding. Vampire Sport Швейцарыг алдсан 2 elimination point-тай тоглолт хэрэглэж байна. Тэд зооны цахаас орж ирж байгаа. Яг баруун хойшоо шахах юм бол DRS Gaming яг урталтаа бол 5 Flax-тай байлдаж байна. За 5 Flax-ын цаалан хайграунд би цайргийн центр руу Volvus Sport-ыг ороод иржээ. Very at risk. I think for Inco, one of these top teams, it's going to be a difficult push for them. A lot of open space around them. You can see they're already being harassed. Nova's got a great bead onto this position too, and they'll be continuing to watch down. Nova, team Nova зооны цах руу орж ирж байгаа. Alter Ego Live-с Fanbeat-ийг зооны цахаас team-ийн squash дуусгаж багтаа ихний elimination-ыг авчирж байна. Alter Ego Live-ийн хүн нэг elimination-тэй 12 дугаар байранд тоглолтноос гарсан. 5 Flax-ын дээдлийн хаяграундаас Vampire Sport-тай байлднаа. 11 teams remain, 34 players.
So we've seen quite a few casualties so far. World was beautiful Nova order дээр нээдэр ногтооныг өгсөн. Тим Nova болон Wolves-ийн хоорондоо байлаад эхэллээ. If Nova can get the res, then they'll join them. And it looks like they will be able to do so. Fireflux on the south side. Vampire Ravenclaw задлаас нь DRS Gianti DP-ийн спрэгүүд ногтоон Killer White Ravenclaw-ыг дуусаж Vampire Sport-ийн дахиад нэг тоглогч алдаж байна. The issue with this high ground spot is that it's very open. I think getting here early on, sort of forced to play this spot, but you have to play it very aggressively. Looking at Wolves yesterday, I don't think they have that strength, that power. Godlike Stallard-ийн тамирчид за 3-1 гэсэн позишнд Sky Atlas rotation-ыг зоргоо орж Trent гэлэн сайн ширгийн дагуудаа за STG-ийн тоглож Cos болон Hamsy бас зооны гадна талд байгаа. Stallard top хин нэг досгосон бай. Wolves-ийн memory-г алдсан гуруулаа. Тэр зооны центр дээрээс STG баруунтаа Fire Man-ийнхэнтэй эсвэл дээш гарахад Godlike Stallard-ийн нүдэн дээр л гарна. Зооны шахаад хэдийн үнэхээр хүчээр уушн бол оруулна. They have taken quite a beating so far to stay alive in their position, so maybe they're trying to save those meds for a little bit later on. A lovely nade over the top, a lot of damage, but doesn't get the knock from Kelsey. S2G trying to put hurt in towards the health. STG Kelsey Fire Man руу удаа дараа нэдэг явуулаад зя наглах орлогын хийнд STG бол гарцгүй болчиход байгаа. Баруун талруу явсан ч Fire Man дээд руу явсан ч Godlike Stallard-тай таарна. They won't be able to engage on this fight. United биш kill хийлээгээд Castro хийж идэх үг нэ. I'm so sorry. It's a great nade on the top from Ching Chen. Perfectly placed. They're out in the open. They couldn't take the shots, but a nade like that will do the trick massively. Утгын хувьд л нэг утгатай 2 үг. Vampire Sport 2-ын нэшнтэй 11-р байран дээр дуусаж араас нь 10-р байран дээр S2G-ийн дуусаж байна. Ийхүү 9 тимийн 28 доллар тунжуулсан. DRS Gaming зооны захтлал Гэнда гал бүтэн сквадаараа тоглолтод оролцоод 2 элиминашн хийцэн явж байгаа баг шүү дээ. Үүнэн Гэндгар байна. And the Wolves up the top have Nova to deal with as well. You're gonna love this play from DRS. I mean, they knew that this position would afford them time and capability. They've remained patient. Фонгермен энэ Harry Potter бас л ашигтай байрлал байж таарч дээ. Фонгермен Guccio Buriraminat my name дээр нокаутыг өгсөн. За Buriramаас Tiger тэр цааталт байгаа. За хүн дээр бол revive хийж хөгн боломжтой байна. My name-ийн хувьд бол модны cover харагдаж байна. Two players remaining, one of whom is down already, so Tiger the last standing. Trent гэдэг Sandish нээдэг атгсан зооны цахаас мөлхөд орж иргүү Fangriman руу нээд явуулсан. Sandish нээд Svan дээр амжилттай орсон. За Fangriman-хан агт руу одоо харлаа хандуулна. Sandish дахиад ч нээдэг атгсан байгаа. Kinchander Stallard action knockdown өгсөн. Fangriman-хан double knockout-тай болж байна. Sandish басаад гүйсэн. Sandish Fangriman руу шууд шахаж орж VVX-тэй дүүтэн VVX-ээр дахиад knockdown Trent гэдэг Sandish Smoke-ноос баруун талаас нь тоглож явж байгаа. За гэхдээ сүүлийн үлдсэн тоглож Guccio бага аварлаа. Trent kill 2 нэшнтэй 9-р байранд дууссан. 8 тимийн 26 талаас за double knockout-ыг бол Fangriman дөрөв чадсан. Triple knockout-тайгаа Fangriman Guccio 3 талаач босох хэрэгтэй. Ruin the chances of 4am here. If they can get all players back up on their feet, perhaps they can restabilize this one, but that was looking very Sandish баслаа. Асуудал тарих шахаж штэ сая бол нэг тоглогчийн цаатлаас нь Godlike Stallard-ын top knockdown өгсөн. Blue Zone шахаад ихэлсэн байгаа. Fangriman уушаа гарах боломж байдгүй. Дээдлээс нь Stallard талаас Sky Pika top 0-0 нэдэг явуулна. Sky нэлээд уушаа цөмөрж орж нээд шидэж байгаа. Яг энэ Уасныхаа cover тоглол амжаад хүмүүс бол босгочих юм шиг байна. За тэгвэл дараагийн зам руу Godlike Stallard болон Fangriman-ын зэрэг rotation хийж орох шаардлагатай болж байгаа. DRS Gaming зоны цахаас снеклээд орж иж байгаа. Яг уртлаас нь Wolves-ийн бас мөн адилхан снеклэлцэн ухтаж авахаар шийдсэн. Fireflux Soul-ийн info pick feed авцсан байгаа хаа. Pick feed Мөнгбатар хай. Орой мэндэр өргөр сайхан үргэлж гинөө. Soul-ийн knockdown гэсэн pick feed дуусгаж авах тодорхой. Wolves-ийн ихний elimination point орж байна. Catch on the hillside.
8 тийм 25 тоглож 7 дахь цагааны шахаа явагдаад эхлэхэд минутын хугацаа үлдсэн байна. Энэ 7 дахь цагааны шахаа маш олон баг тамирчид зоорн наашин татна. Энэ стеклэд авч DRS gaming гэх юм бол хүссэн үсээгөө уушаага зоороо босоол орондоо эндээс Valdez-ийн бол энэ позишн дээр байвал гоё юм болно да. DRS gaming Valdez гэсэн төвөл үсэж магадгүй. За Godlike Start-ийн цааны баруун талаас орж иж байгаа. Fangrim-ийн smoke-лад уушаа жичрэн өөр сонголт угаасаа байхгүй. Яг энэ үед нь л Godlike Start-ийн хайгаандаас Fangrim-ийн удаагаар нокаутыг өгч боломжтой. Vivix Scry knockdown хийгээд авсан. Дахиад ноколчих боломжтой. Vivix-ийг дуусгаж авсан. Багийн дөрөвт клинэш нь орж байна. Fangrim's Kitchen good show. За, Scrum модны картайсан за Svanas action knockout авч байна. DRS-ийн Wolves-тэй байлтна гэсэн яг л миний хийснээр DRS-ийн Delta knockout тэ Wolves-ийн Peak Fit нокорсон. Ganti knockdown хийгээдсэн. DRS-ийн double knockout асан. Killer White дахиад нокорсон. За Remember 2 knockout шууд барихаар шийдсэн. Гэтэ Remember эндээс зүгээр шүү DRS rule зөөжтэй үтчүүл уг нь triple knockout өгсөн байгаа тамирчид штэ. Rule зөөж зондож хатад тушаагаад ирсэн rule зөөж Remember тэдүүлд Remember DRS-ийг дуусгаж байна. DRS gaming дөрөв нэшнтэй 7 дахь байран дээр их унлаа. Чингүн гэдэг хайна гэсэн маань хай. 6 тийм 15 тоглож Fangrim Svanik Buram Tiger knockdown хийгээдсэн. Fangrim Kinchen Guchan рүүлдэж байгаа. Guchan дэш Starter-тэй action дээр knockdown-ыг өгсөн. За Starter-ын тоглогчийг Juve Guchan Pika босч ирэхдээ top нокорсон баг. Starter-ийн Guchan Pika Guchan шахаад ирсэн Pika Guchan ноколч штэ. Тэгэлгүй авах үтэ. За зүгээр агараа хүнээс барьчмаар шүү гэсэн чи артлаас нь Wolves Remember гараад ирлээ. Ямар азгүй юм бэ? Godlike Start 5 elimination point-тэй их 6 дахь байранд тоглолтыг дуусгаж байна. 5 тимийн 11 тоглож үлдсэн. Их дөрөө хай. Баяр сайхан жалал сод отох хай. Нэгэндөө орой мэнд орой сайхан үргэлж амралтын өдрийн мэнд төргий. За Valdez-ийн тоглож Remember ста буруу цагтаа гарч ирсэн. Түүнээс Fangrim-ийн тогложийг тусан тоглож Pika унгаагаад топыгаа босгож ирээд тоглолтоос өөр иргүүл ирэхээр лээла. Suryacho high. 5 тимийн 11 тоглож үлдсэн. Kinchen Wolves Remember дуусгаж Wolves Sport-ын 5 elimination тоглож авсан. 3 тим 9 тамирчид за эндээс Nova болоод full squad-аараа тоглолтод оролцоод явж байгаа. Team Inco гуруула. Team Inco бүтэн squad-аараа Team Inco-гийн гэдэг үнэхээр сайн гиндаж. Тэд аргуудын хооронд ranking Ranka адасан тоглолт тэгэж үнэхээр гиндгар байгаа. Энэ тэндээ болж исэн ч Team Inco-д л үнэхээр хамаагүй байлаа шүү. Good information down towards Inco. They are down the hill. Nova would love to get The Wolves Remember энд одоо хоёр багийн хооронд нь байлдахыг хүлээж байгаа. Соолон үлдсэн багасаа DRS gaming-ийг дуусгаад авсан. the problem. They weathered the storm. They're all out of brollies at this point in time. Starting to spread out now. Remember, the last player from the Wolves team that was holding on the south edge. An entrant into the final circle. Every team will know that there is. Зунаал high ground-а ерөөхдөө эзэлсэн байгаа да. Wolves Remember-ыг олж харуулахаар нь харахгүй бол зэгэл Team Inco Vitality байлаад эхэлнэ. Inga Squash Nana Batner Blues-анда шахуулж урагшилж байгаа. Remember goal charge Paraboy дуусгаснаар Inco Wolves Sport 5 elimination-д 3 дугаар байран дээр тоглолтыг өндөрлөж байна. No Frozen Team Inco Squash knockdown өгсөн. За нокгоод эхэлчих юм бол Team Inco давуу байдлыг ашиглаад тоглолтыг хийчиндээ Squash-ийг knockdown is order. Адилхан нэг knockout-тай болсон хоёр баг. Pressure on with this line that they have. They have the more central area. Vitali, 4 bullets in the magazine, needs to go for the reload. Paraboy spotted, taken down. Jimmy and Order now, 2 players to go. But it is Order to even the odds. Inco Baker дээр Order knockdown-ыг дахиад өгсөн. Nanabet за now triple knockout та Team Inco чигийдчлээ now дуусгачлаа. A seemingly impossible position. What a transfer. Боломжгүй байрал дээрээс Инco Team Inco чигийдэж байна. Үнэхээр сайн гиндаж чадлаа. Яа. Able to get behind that rock and play from it.
But they're sat in disarray towards the end of the game. Зэнгэд ихний Mafia англ дээр Team Inco чикэн идсэн Бразилчууд өнөөдрийн тоглолтыг чикнээр эхлүүлж байна. He had it under control, ready to lay down the gavel in court, but Nenebete was that criminal that could not be caught. Nenebete. Гоё маа гэнэ баяр сайхан болт. Үнэхээр хэцүү байрлаас буюу газрынхаа low ground-аас шахаж гарч ирж байгаа Team Inco бол Ногийн хувьд бол газрын өндөрлөг хэсгийг автсан даваа талтай байсан шүү дээ. Саяны нөхцөлд бол Гэтэ 4-4 дүүл дээр нэг нок өгөөд л угаасаа мэдээж хүний илээдэ болсон даваа талаа ашиглаасаа Team Inco бол үнэхээр зориг нь ороод босоод ирлээ дээ. The reason we got into PMGC in the first place, and that's me. So today Дуулах сайн маа гэсэн мань амраамаараа Монгол багууд маань юу болж байна гэсэн байна. Монгол багууд ямар ч тач дундаж тоглолтыг үзүүлээд яваад байгаа гэж хэлэхэд болон Godlike Star-ын сайд 7 дугаар байран дээр дууссан. Гэтэ манайхан бүр мундгаа гэнэ баяр сайхан болт. Hey bro, өнөөдөр ямар хөөрхөн байна гэнэ жахан сайхан бих одоо баярлаа. Баяр сайхан жанрыг цогцол Nava сэргэлт авчлаа шүү л гэж байна. It's so good to see teams playing into the storylines that we've been talking about, really. For sure. And I think that Inco, again, it's this weird meta that they're now setting is, which is a case of like, we're going to drop here, but it's not necessarily where we're going to loot from now. We're going to pick a better spot within the circle, being able to just weather things out. They're a very resilient team at the end of the day. Godlike Star-т уг нь high ground байсан Fangry Man-ы тоглолчдыг Пика тусанд олж яваг нь гой унгаж байгаа. Гэтэ тэр Wildest Remember тэр дээшээ өгсөд гадарсан. Аргагүй DRS-ыг унгаад дээдлээ high ground-аар мөлгөжсэн тоглогч. Ноо дийлдэхгүй стаймаа гэн амраамаараа. Дааж алдаа ёо гаал гинэ. Panic mode towards the end there, damage control. He was doing a great job at it, by the way. Unfortunately for him, it just wasn't enough versus that team. And Jimmy's health bar being as low as it was towards the end there as well. Order бол багтаа өнөхөр сайн тоглолтыг хийсэн. Order бол double knockout өгөөд хийсэн сая. Team Inco гэдэг ямар сайн гэнтаасан бэ? It's gorgeous stuff. It's not the team I really thought 2 months ago would be here right. Наваад боломж өгч болохгүй юмсан гэсэн мань алтан гэрлийнх мандах савтай халууцахгүй байна уу гэнэ Батчир мега. За гоё аллаа гэнэ отгоо эрдэнэ хишиг дэлгэр хишиг хоёр. За манайхан тэгээд лайв стримээ гоё шеэрлээд илүү олон монголчууд те илүү олон PUBG мобайл сонирхож хүүхэд залуучууд бид бүхэн энэ хүү дэлхийн аваад оролцож байгаа Star-т болон IT спорт хоёр бага илүү олоолаа болж дэмжин шүү манайхаа. Бид хинхээр одоо бас ард нь хийж чадах юм бол энэ байна. За энэ шеэр хийгээрэй гэд ингээд гуугаад байгаа нь бол зөвхөн миний лайв стримийн төвөн төгөх бишээ. Энд бол монголчуудаа дэмжих ганцхан зорилго оршиж байгаа. Fan base гэдэг юмд бид маш том хөрөнгө оруулалт хийж байгаамаа. За ингээд сая өнгөрсөн ихний Mafia англ Mafia-ийн highlights-ууд бид нар харагдаж байна. Godlike Star-т би ихтэй сая айгүй том найдвар тавьсан байлаа да. Сая бол манай хэд жоохон гадуурхад байна уу муу халтрууд гин алтан гэрлагий. Батулцсан анар стрим харъя гин IT урагшаа Star-т урагшаа гэсэн мэн байгаа сайхан Батвал би тоглолт сурж байгаа контрол сенсыг яаж тааруулах вэ манайхан гэсэн баяр сайхан болт. За манайхан гоё туслалцаа дэмжлэг зөвлөгөө баяр сайхны болтод реплай хийгээд илгээгээрэй. Ноо triple drop харъя гинэ. Rock and roll гэнэ Батар шагдрах Монгол халаад өгсөн байна. Би алдаатай бичнэ гэж аятайхан засаал унших гоё шүү гэнэ баяр сайхан жанлуу цогцол. Та хэдийн угаасаа бичснийг би нэг аятайхан засаал унших юм маш их хичээдэг штэ. За нэг ингэж байгаа юм байна да нэг юм үгчсэн байна да гэж ойлгоход. Starting off maybe let's keep that Inco discussion for a second. Geek Fam, that was something that impressed you a lot throughout that game, wasn't it? Yeah, I enjoy how aggressive they were, and I enjoyed that they took the fight to IHC. It ended up working out. It didn't end up working out for them in regards to. Манай IHC-ийн гэтээ саяны зооны тэр дөрөвдөг таталтын төрлөө орж ирэхдээ ямар амар задгаа дээр яг нэг юм фланкн дээр байж исэн би хамгийн гол нь. Эсвэл бүр эргөө шахаж авах хэрэгтэй байсан баха. Нэг л тийм задгаа дээр байж байгаа л унчлаа гэж харж байна.
Батулцын анар стайлаар дурагшаа гинэ. But I do think that they've looked a lot more aggressive. It looked a lot more in line with what we saw from Geek Fam in the league stage. And once again, they had what was it, a 61-point lead in the league. Яа, найталаа. Манай Монгол амжилт ялчаасаа гэсэн миний хамгаалан барахаас авт хөгжим сайн гал гэсэн байна. Care гэнэ монголчууд галыг асаах болноо гэж байна. Жагал сайхан бих бод IC минь сая ява гэсэн IC чаднаа гэж хатна. Алтан гэр лагийн 2 удаагийн авраг нь алин билээ Фангри мэлэн Новонд билүү гинэ. Нова. Сэргэлэн ямар баг чекин хийчвэ гинэ. Тийм Минкогийн чек хийчлээ. Бурхан шиг гинэ харин тийм ээ бурхан шиг. За бас өнөөдөр амралтын өдрөөр ажил хийдэг, ажил нь тарааг байгаа хүмүүс зөндөө ах шиг байна. Манай топод бас зарим орж ирээгүй хүмүүс зөндөө байна. Би ер нь топодоо ер нь гээд баг бүртгэждэг ахгүй нэ дээрээ. Үцгээ болоод бүр сүулт нь нөхөж үздэм өдөө сүлжээ он бол гацаал харахаар үцгээч гисэн байх юмаа гэнэ мөнхөрт нь дэндүү хол байлаа, хөдөө байлаа гэж гандуулга. Амраа мараа монголчууд хизэнээс дайн тулаанда манлайлагч гинэ. Баяр сайхан болт манайхан дэндүү задгаа юу гэсэн IC спортын бас сая дэндүү задгаа позишн дээр байсан гэж би ч гэсэн дотор тэгж дүгнэж байна. Ер нь PUBG Mobile-ийн одоо нэг бичгтэйгөө хуйлж гэдэг юм эсвэл алтан дөрмүүд бас байдаг штэ. Ер нь бол кауртай байлдаг. Диараас үнэн навшин тоглох юм аа гэнэ баяр сайхан жанлаг цацал. Энийг бид бүхэн олон жилийн өмнөөс мэддэг болсон шүү дээ. Манай Монгол галаа эцсий гэсэн миний хамгаалан барахаас YouTube гоё наа гэнэ угнаа тэглээ авах гэдэг бат эрдэнэ хаяал тоглолт эхэлж байгаа маа контрол сенсор яаж таруулах вэ please гэсэн маань бат эрдэнэ хариулаад reply хийгээрэй манайхаа. IC өчигдөр ямар гоё чек идвэ шүнжэнгөө нойр хүрсэнгөө өнөөдрийг яах бол гэж бодоод гэнэ жаргал сайхан бих бат. За TMGC 21 татал поинтыг энэ хүмүүс автерээс авч чадсан бол Godlag Stalor 9 оноо IC спортынхан 4 оноотой энэ тоглолтыг өндөрлүүлсэн. Бас баавар гэнэ. Утаснасаа өөр за би болол контролыг бол тэгээд өөрт амраал хүн тохируулна шүү дээ. Өөр хаана ямар хуруугаараа бууддгийн ямар хуруугаа дурангаа татахын ч гэдэг юм уу те энэ контролыг өөртөө айтайхан байдлаар хүмүүс тохируулаад контролыг хийждэг. За сенсиг бол би шууд сис экспертээр нь тоглолцдог. Тиминкогийн чек хийц ариунтай инкватор Диараас навшин тоглоогүй бүгд л авраг болохын төлөө хичээж байна шүү дээ л гэсэн байна. YouTube-д хэдийг анхааралтай авах нь баярлалаа гэнэ. YouTube-ийн хэдийг анхааралтай авах боломж авах YouTube-ээс комент уншиж чадахгүй байна. За ингээд TMGC 1-р байрлал 90 поинттай гарч ирсэн. Alpha 7 2-р байрлал 78 поинттай унлаа. За харин Fangry-ийн 61 оноотой 3-р байрлал гарч ирсэн бол Influence Champions 4-р байрлал унсан. DR-ийн 5 руу гарч ирсэн. Valve Sport сая 6 руу гарч ирлээ. Trend-ийн 7-оор унсан бол S2 8 унаж байна. За харин IC Sport-ийн 10 9 руу унж байгаа юм байна. Бүр 11 руу унсан манай IC Sport 9 оноотой. Нова аруулаа өсөж ирсэн. За гал гээд 2000 төгрөгийн дэнэш илгээсэн Барслага баярлаа. IC Sport 11 руу унаж байна. Бүрийрэ минут 12 руу өгсөн. Хэдэн өдөр үргэлжлэх байна гэсэн маань магаш явагдаад дууснаа. Godless PUBG юмс нэрх матер. Хэддэх матч вэ гэсэн маань одоо 2 дахь мапын тоглолт эхлэх гэж байгаа. Гэхдээ бүх багууд хожлын төлөө явж байгаа. Мундаг юм аа гэж байр сайхан болт. 2 дахь мап Miramar мапын тоглолт 7 минутын дараа эхлэх нь байна. Яаж YouTube-аас үзэх вэ гэх YouTube руу ороод Caster Munzu гэж search дээр нь бичих юм бол шар логотой яг энэ Caster Munzu гэсэн пэйжний логотой адилхан channel байгаа. Тэр channel-ээс хүлээн авч үзээрэй.
За тэгээ төлөө авч үзэхдээ мэдээж subscribe дарж дэмжиж тэгээд live stream тухтайхан гिचн хүлээж авч үзэх боломжтой шүү. За YouTube-ийн нэг онцлог бол ухрааж нөхөж үзэх боломжтой. За тэгээ бас нэгтаршилтын үед бол хамаагүй илүү та бүхэндээс хүрч байгаа. I think they were relying too much on their throwables. We saw that Molly, we saw the nades too, and they just weren't hitting, and I think they took too long to actually make that push. За яах вэ? Дахиад 11 тоглолт байна. Тэд чаднаа. Та нас битгий шантраарай гэсэн алтан гэрлагийн YouTube орж ирлээ. Бичлээ уншихгүй байна гинэ. Би харин YouTube-ийн комментиг уншихгүй байгаа. Facebook page-ний комментиг уншиж байна. And I asked, is there any changes that's going to be happening? What's going to be your approach? No changes in mind. They are doing nothing. He did say that they had a few issues with service. Мигман нарахаа оройм дэрги угаасаа чаднаа гэсэн байрсахан бол YouTube дээр мөнзөө кастер байгаа. You have to work with it, okay? You cannot always have that as like a quote-unquote excuse almost I want to go with. Like circles don't go in your favor, just rotate a little bit quicker. You need to change something. За ингээд Miramar map-ын тоглолт эхэллээ. Энэ хүү 6 map-ын тоглолт бол энэ оройны хувьд бол энэ 3 орой бол зөв нүд ирмхийн зурлал өнгөрч байна да. Үнэхээр сонирхолтой байна. Сами Ирангл map-ын зоон бүр хойш бол PUBG-ийн хойш иррүү татсан. If it was you, if you were in their shoes, when would you start making changes? I would have made changes already after day one. Godless үгийн галгарсан clash тоглолтыг бид бүхэн харсан. Тоглолтыг бол маш гайхалтай эхлэсэн IC спортынхан. Жага бойна за юу болж байна гэсэн 2 дахь map-ын тоглолт эхлэх гэж байна. Батнасын их 2 хаа ороймд гэсэн мань ороймд орой сайхан өнгөрч байна. Амралтын өдрийн минь дүргээ. I do want to support the team. We saw one really good game from them yesterday in particular. They're still like getting used like once again. За Vertus Geek Fam Fangriman Inco Nova гэсэн баг тамирчдыг 2 кастрын хувьд хостын хувьд аналистын хувьд таамаг дэвшүүлжээ. Батнасын их 2 ороймын төрхий Стал ортох яаваа гэсэн мэн жага бойна. Барасил ямар амар тоглож байна гэж мөнх эрдэнэ. Ямар амар тоглож байна биш зүгээр ямар амар сайн гяндаж байна. Өчтөр бол гэхдээ оноо авах тоглолтуудыг маш сайн хийж чадсан энэ Бразил 3 баг. Өнөөдөр Team Inco болон Alpha 7-ийн хувьд бол яг тэр позишнээр хадаад тоглолтыг хийж ийн гэж би дүгнэж байна да. Түүнээс бол яг амар тоглоод халалцаад бол байсан юм бол байсангүй өнөөдөр ихний мафрангл дээр. Ихэр сар наба мөнзөө камера нөгөө талдаа гаргачаа ч гэсэн байна. Энэ талдаа гаргацсан байхаар юу хаагаад байна манайхан. Би гэхдээ энэ тоглолт эхлэхэд миний камер та бүхэнд харагдахгүй шүү дээ. Энэ зөвхөн завсарлагын цагаар л та бүхэнд би камера өгөөд ярилцж байгаа учраас нэг амар чухал юм чинь хаагаагүй зү миний камерын байршил. Батнаас нь насан дарж хаа ороймын дөргийн яруу сайхан мөрүүлж байна уу? Ана та нар Jersey өмсөн гэж байсан шүү дээ гинэ. Алдахгүй байгаа мэт би яг ихтэй. Гандаа орч ном уншуулсан өнөөдөр бол баттай чекинг байгаа гэж байна лээ шүү гэнэ хүмүүс сайхан. Бямдарч хабра мондаг шүү гэнэ. Оройм дэргийн бямдарч лайв стрим шеэрлээд үзээрэй. You both picked 4 AM as well. I know that you were quite, you were liking them in the last game, especially because there was so much pressure. Is there something that sticks out to you about 4 AM just in general? Because that is what it looks like to me. They're performing. Артисталарт 2 бин чикен хармаар байна гэсэн жагаан сайхны Батбол харуулах хаа. Оконокоши Max Man ч 20 онд айцыг шүтээд байсан шүү дээ. Шүтэгдэхээр байсан цаг мөч шүү дээ минь зайци Zeus. When you're taking fights, that opens up opportunities for other teams around you, and that's what 4AM are so good at. They're super opportunistic as a team. They see an opportunity to go for. Батхоёр батнасаа ороймын дүргийн яруу сайхан гөрүүлж байна уу? Жаахан аз дутчихлаа гэсэн мань магна. Still, as we said, I do think Star Watch have taken them down, but at least they took a good fight in the north while they still could. I feel like if that T2K player wasn't there, it would have been a completely different. Sandy шүлэл бас Fangriman-тэй үнэхээр гайхалах төглөө шүү. Яалтчгүй бас тэгээд бүтэн сквад байсан л да. Хэдийгээр triple knockout авсан байсан ч гэсэн. Yeah, 100%.
one more team that you just touched on. Хайман зөө шэр хийгээд ороод ирлээ гэсэн байна. Дорнод хуудгаарууд баярлаа. Батмонх сая айци хэдэд ончоо төр завгүй байлаа л гэж энэ даах бол хавдарч хай түмэн сайхан энэ гурийн хэлийг ойлгодгийг хамааяа гинэ. Энэ одоо халуун дулаан орны хүмүүс тэгээд ингээд дээгүүрээ бас нэг ингээд алчуур зүүчнээ бурхан минь ээ бас хэцүү юм аа нэрэ. Багаараа салахгүй байвал алнаа манайхан задгаа байна гэнэ баяр сайхан бол отор шагдрах манай багуудын гүйцэтгэл таархан байна л гэж шүү. What I was gonna say there for a guy like Star Wars is I'm kind of getting flashbacks of last PMGC. There was a team that was just kind of hyped up a lot. And it's just nothing happened, man. Зэнгэд дараагийн map эхлээд өртөө 50 секундын хугацаа болдож байна. Хөлрөөл өмхөрөө л явж идэг байх таа л гэнэ Батмөх. Наадад чинь бассейнд чинь гэвлүүртэйгээ явж идэг чинь тийм үү? Үнэн дээр бүр нэрээ амьдралын бүр амар хэцүү нэг муухай дарамт юм биш юм ч та. Бассейнд хүртэл энтэйгээ явж нэг хэрч яах юм бэ? Зүгээр амар гоо чөлөөтэй өөрийнхөө очих гоё бассейнд орч сэлж чадахгүй маш нэг алчууртай. Үнэхээр одоо яс цаашил соёл гэдэг бол тэгэл яаж ч болохгүй л байдаг багталтаа уламжлал гэдэг бол тий. Ханах чиг идчихвэ про үзэж чадсангүй яг нь үнэл тийх хүш. Тиминко чиг идсэн. Хүс гарч ийн гэнэ барсахан бол. Надаа хайртай зүрх шүү л гэдэг энэ нараа. You had the fans behind you, but all of that is not going to matter if you are just not able to perform, if you're just not able to put up plays. I mean, дахиад техникийн саал гараад 3 минутаас цаг яваад эхэллээ. Тэр алчуурны цаана надаас дор амтан байдаг байх таа гинэ Батмөх. I'm not even going to say top 1 because that's out of reach right now. Yeah, exactly. I mean, the thing is, it's very similar to other teams that we lose some players pretty early. We want to try and avoid that. Like when they take fights, they look really confident, but I feel like it's all that just Tim Naugen fänod. If we find that middle spot where they take fights that make sense, that would be the ultimate ego I want to see. Хүчингөө орон гой байна те ингээл үзэл манай 76 нүүрс хусгаар өөр ший даалгадаа тэг налт ингээлагээ. They were somewhere near Volcano, and there was a team just above them. Vampire Sport. Yeah, the circle finisher was near Yasnai Polyana Fields, like down to the southern western side, and they took a fight versus Nova, and that was like a perfect fight that makes sense. They were aggressive on a position that just was going to give them so much to them. Exactly, and they won it. The crowd went wild, as you would expect. Fantastic. That's a fight that's strong. Then the team third parties, their position. Ой, талгай дөрөв дэргөө цамцаа нөмөрцөн нэр та 5 flags наадаж. Is going to come their way eventually. They don't have to chase it down and they push it one by one. That is when they're taking the fight is over aggressive. Кастрод гоёо гоё гинэ баяр сайхан болт. Ягаад гацсан байна про тоглолт эхлэхээр жоохон гацаад байна гинэ. Эндээс бол миний дамжуулж байгаа Univision live stream юу интернетийн сүлжээнд асуудал гараагүй бол миний дамжуулж байгаа юу болоод гацалтгүй тэгээд тэгж хурж явах хэвээр цаанаасаа эсвэл YouTube болол өчтөр зарим нэг удаа ганц нэг YouTube-ийн дүрс тасалдсан цаанаасаа өгжөөд өрсөн. Тэгэхээр уг нь дамжуулж байгаа миний хувьд бол уг нь гайгүй байх хэвээр. Мөнгөрт нь ямар усад болж байгаа юм гэсэн байна. Индонезиэнээс Жакартад болж байгаа. IC Sport энэ Алекс-ийг харчаад тань хөөрхөн маастер бүр нэг тэр нэг хөөрх ирэх хүүхчиг айл ирэх хүүхчиг болно гинэ. 10 жил PUBG бэлдээд 40 хүрчээд дэлхийн аваад орж болох болов гинэ. Тэрч бүтэхгүй ахаад байх шүү. What are they going to be able to do here, right? With the announcement of PMGC 2023 Grand Finals going to be in Turkey. I want to see Vampire 사랑해요. 사랑해. 그노. 아 팀에. One ranking point. That's not going to be able to cut it, and then you got Fireflux only being able to get 2 points. Okay, it's China Day today.
Turkey Day tomorrow. No, it's a region step up time at a time, okay? Okay. I'm still scared of the castles over there. Ladies and gentlemen, let me put that into context. The reason why Max is saying that is because the Turkey casters are right next to us. I'm scared of a death stare right now, okay? Vampire Schwartz. They could pop off, but we mentioned it. We had some clear critics about the criticism. Энэ гэхдээ энэ алчуур зөөсөн хүмүүс нь зөвхөн хүний ихнэр болцсон хүмүүс нь л алчуур зөөдөг юм шиг байна те. Залуу охтод хайрцангуй тийм алчуур зөөсөн хүмүүс хаагдахгүй байгаа тань би буруу ойлгож байгаа юу зүгөө. We need to find that middle ground. Those are the two things we need to see from these two teams, and as of right now, we haven't really seen it. Something that a lot of this team, especially the ones that are currently, I'm gonna say between third. Энд нэг техникийн асуудал гарчлаа бүр ихэлтвэ. Getting away yesterday with being in second place because the teams that were actually trying to catch up to them just weren't performing. I feel like today those teams that are actually trying to catch up to second place and first place will be performing, especially with what we just saw, and especially. Авяас тэгэл байхад болно гэнэ Батар шагдрах гэсэн чинь сая Алекс инээ далдаа адл гэнэ хөөрхөн маастэй. They cannot have this off and on games. They cannot be having those pop-up performances like you're saying. I'm talking about S2G and then just completely disappearing. Yeah, I have the impression every time we go back to these grand finals, there's one word that keeps coming back, and it's consistency. Yep. It's the name of the game. It will always be. It will always be, and even if you get those. Демо бол амар даруух юм байлээ. How you get those pop-up games too, so there's no like secret. Godless одоо алнаа ингээл байж штэ л гэсэн байна. That is how you're going to reach the way to the top. 100%. A team maybe that's still in the middle of the pack. IHC. Шашны урсгалтай холбоотой байдаг шүү наа тийм үү? 12 хүрээд зүүдэг бахаа л гэж амраа их тайван. What's your thought process behind IHC and maybe their performance today? Do you think they're going to be coming back strong? I mean, hopefully, once again, that fight with Батмах хан хуурах шиг ялгагдаад бүгшнөөс илүү амар ч юм уу? Гаагүй охин харагдвал алчуур аваач өгөөд энийг зүгөөт гээл сууж байхгүй юу гинэ. Хоорондоо тулчвал аль нь бол гинэ. Хи хоёрыг хооронд нь тулгал гэж. За Жэрэд орж өгнө. Yeah, I'm with you, and I mean with what we were talking about earlier at the beginning of the day was that Ямар чингуя. got to win already, right? They're going to have a little bit of that confidence boost and then we're Хөдөө уншиж чаддгүй бас нүд амир харахгүй юм болоо. in a way check market. Okay. За ингээд хоёр мап Мирамар мап хэлэх гэж байна. Try to be a lot more consistent with IHC, I think. Усанд орохдоо бас зүүдэг байхааг нь харин тэгдэг гин л дээ. Бассейн орохдоо зүүж байгаа юм шиг юм ч та. Let's do a quick recap of what's been happening so far. Or not, maybe we're staying right here. With a recap. It's coming right now. Ooh, oh, that is just a lovely graphic. Oh, this is nice. Зэрангл мафианс нэ. Тоглолтын. By the way, something I did want to point out yesterday, nobody keeps challenging walls. Огтемшин ротейшны зураглал харагдаж байна. At some point they were going to be able to take advantage of that, and I think it's finally starting to show that they are going to be able to take. Танай хоёр баг гэнэ их бод баяр бат. За монголчууд ороо гэсэн мэн төмөн сайхан ID pass авъя ана өмнөх тоглолтод бас ID pass өгөөгүй гэнэ чойдорч. Румд нэгээгүй аашуу дэлхийн агын тэмцээн кастрлаж байна. Чойдорч байна гэндүү. Асаа угнахаа оройм дэрэг лайв стримээр шеэрлээд үзээрэй. Батар шагдар нүцгэн байхтаа ч зүүн гинэ. This terrain here, 7. You don't have an insane amount of good position, and then you have this shift, and it's just like, oh my god, this is horrible. Yeah. North is going to be hell. By the way, look at the 2-2 splits there from Nova. They always do it. They do, and we saw that yesterday, especially in Miramar too, and it kind of worked out perfect for them for that circle. And right here, I mean, it ended up working out perfect. За энэ минутын юу Map Horn-ын зурталган дээр дээрээс нь дахиад техникийн 3 минут нэмэгдээд дахиад энэ зуртал орж ирээд бас нэлээд зай авчлаа шүү. Одоо ер нь бол шууд явж байгаа лангийн тоглолтод бас тэгээд техникийн асуудал гарах нь бол тодорхой байдгаа. Getting together and putting themselves in an even better situation. Exactly, because that's what these 2-2 splits enables Nova to do. It keeps your options open. Дорнод хурд гар Монгол багуудаа дэмжээрэй. Дорнод хурд гарутас Монгол багуудаа дэмжээрэй 5555 төгрөгийн доношоо орж ирлээ маш баярлалаа Дорнод хурд гарутас. That would have ended up happening. I think they would have ended up in a much better performance. How often are you going to bring back the Star Wars?
I'm just gonna keep doing it. Юу тохиолдвол? Start performing. Not too cool. But at the end of the day, GG split from Nova worked pretty good. Хүүхнүүд нүрэ хагас буудаад цаг хэмдэг л уус байх та байна да гинэ. IC үзүүлээд өөр хүүхдүүд минь гэсэн миний их туяа. Чаднаа битгий салаарай л гэсэн байна. You can hear the crowd getting hyped up because we are going into match number 2. John, Helen, and Blank. Take it away. That's right, we're ready for Miramar. So are the crowd. So Зангад Miramar мавхлыг бэлэн болсон. The players have loaded into the lobby. Нэ завтад хийсэн урд сүлж юм уу автад хийж чаддгүй гэнэ. Автад хийцэн автад өнөөлө босоод хийсэн. Шүн би автадгүй тоглосон чинь агуу туртай байсан. Хүмүүс нь алдахгүй байсан. Тэгэд соола стекүүд маш их байсан. Утас гэдгээ дутуу бичиж гинэ харин тийм байна. Гэтэ би гар утас гэж уншиж байгаа сте. Тайван хүл айци удахгүй нэргнэ гэсэн маань төрөт. Honestly, some of these teams, I think they've done very, very well considering the circumstances, considering where they've come during this year. За Монгол баг тамиртайгаа чикнийг харах юм бол ойрлол босдсон шүү дээ мөнзөө. A lot of people wrong, which is great to see. Love to see all the fans here as well in the crowd trying their best. Come on now, you got to practice that type of stuff. I'm some of the Хүүтэй амжилт гэсэн маань ихээ их туяа. Ихчээ та хиний ээж блээ. Лайв стрим дээр орж ирээд айгүй гоё комментэд үлдээгээд хүүхдүүдтэй амжилт хүсээд идэг. Баяр сайхан бол за амжилт гэсэн маань амжилт. За хоёр багта галалаа амжилтыг хүссэн ерөөгөөд камера аваад хоёр дахь map Miramar map-ыг тоглолтын тайлбарт орцгоё. I've seen a lot of circles in my time, specifically in PUBG Mobile, also here on Miramar as we head into match 2. Getting started right. Кайсэт минжо чингу сянган ва хэмбан юл гван хаминта хабны тагна. Статарт нэг чиг авчвал тайл гэсэн мань чин бат Батөрөө бүрэн жолчлуулан Батар чи ямар зэрлэг харагдаад байна дүү гинэ. Алекс ээж юм уу? Вау. За манайх инхээ ихтэй гэд манай энэ үзэгч. Ихч бол IT спортын таарч Алекс ээж шүү дээ. Хүүгийнх нь баг таймшдад монголчууд. За Godlag Stall ортынхан да. Амжилтыг хүсэн өрөөгөөд ингээд монголчуудаа дэмжиж үзэж байгаа шүү. Дүүдө болон багийнханд нь амжилтаа гэсэн төмөр цалам. IT Stall орт IT уухай урагшаа гэсэн байна. За тэгээд урагшаа монголчуудаа. Цус ихтэй монголчууд цус үзээд огшин. No one really looking to challenge them out here just yet. South side fairly solidly occupied, but no real hot drops. Actually, maybe put it with their eastern. Волтмараас Кабриро чиглэлд онгоцны цэцлэг үлдэгдсэн. IT спортын монтын Ньюведер бууж болтыг жилүүдийг хийх бол. За энэ эргийн урд дагаад Манас Дэлсуур орчин Бүрэрам United DRS Gaming Porter Price чиглэлд эргийн уртлын жижиг апортод бодлуудыг хийдэг цаашилтай. Place on the Center Graveyard дээр татсан. Элбозоо орчимд Yatrigo Limax-ийн дангаар бууж байгаа юм. За Yatrigo Limax ойр орчинд бол баг тамирчид байхгүй учраас маш гоё позишн байна гэж харж байна. За энэ Valve-ийн Trenticle Legend-ийг агаар дээр Win 94 single tap-д өгнө гэж шүү. Орой минь хитдэг map гэсэн юм мөг орой минь дээр хоёр дахь map эхлэж байна. Зүгээр үзэл өмнөөс нь хөлрөөл догтлоод ядраал шүнэ. За ийм мундаг хүүдэд танд ирүүлэхийг хүсье гэсэн манай найз Уканокаши. Альваа ялаадаг монголчуудаа агсаа мөмөх байсгалан үржин лам ирхэн баяр орой минь дээ. За манай хэд юу болж байгаа гэсэн орой минь дээр Legendary Knockdown-ыг өгсөн Valve's First Blood-ыг хийж боднортой Legend. За миний дөрөвсөн single taper Legend-ыг дуусгаар шийдсэн. Батга Монгол багууд гал. За Батгаагаас Монгол багууд гал гэж Батарч 6666 төгрөгийн дэрэш орж ирсэн. Маш баярлалаа бро. Only Inco
За сая Team Inco чигээсэн зоонаг өчигдөр шиг татлаа гэсэн байна. Орой минь манайх юу болж байна гэсэн мэн Жаг. Team Inco чигийн эзэн тоглолтын 2 дахь мапийн хөө эхэлсэн Miramar мапийн тоглолт эхлээд ердөө 1 минут болж байна. Айцим сталар чигэнд бол краша гуйла хаа гэнэ ирмүү. За. They want to get central. Inco typically, as they always are, already very close to that central area. Influence came in. I think I mentioned we're doing a lot of work here on Miramar during America's PMPLs. See what they have to offer. Энэ PUBG Mobile Grand Final Grand Final оролцож байгаа IC болон Godlike Stalard-ын тамирчид маань бас залуучуудтай хүүхэд залуучууд нар каша гуйх боломжийг олгож байгаа юм байна штэ. Бас энэ чинь Slipping just a little bit. They've got the slippery soles on when they really хүүхэд насны үргэлж шохорхол хамгийн гоё гэгээлэг бас гоё шүү. Yeah, those spikes dug into the side of these rocky hills. Fortunately on the northern side at the moment would like to move further down past Tierra Bronca, maybe El Azahar. Only Federals in this location. За IC Sport-ын 49 point, Team Inco 90 point дээр 45 онооны зөрүү яг одоо дээдлийн орол ранк 1-ийн байрлал очоод за Godlike Stalard 44 гэдэг бол 46 41 гэсэн оноод байна. Юу нь бол 2 чигний л нэг чиг нэг 10 дотроо тоглосон тоглолтын ланаа байна штэ. And I guess they just picked up those vehicles once the circle had popped. They decided that they're going to be moving up past Impala, which is currently empty. Баяр сайхан бол IC Stalard мундаг гэсэн байна. 3 сая монголчуудын төлөөлөл. Монгол улсын нэрийг дэлхийд гаргаж яваа e-спортын тамирчид. IC chicken гэсэн манай хэрэгтэй яа. IC нэг kill нэг кад найт шүү мөн зүгнэ төр бат. Баярлалаа төрөта. За IC спортын олон kill хийхвэл олон кад нэш орж ирэх нэ гэсэн үг байна. This game has to be another decent one. What they really want is that buffer that currently Inco, perhaps A7 currently still hold on to. If A7 goes down once again early with no points, it's going to be a case of A7 no longer being up towards that top side, because I do think there's going to be a fair few teams rivaling that point scoring of 78 after this game. Манай Монгол 2 баг гэлтгүй ерөн зөвөр энэ e-спортын тамирчид ямар юм гоё зөв төлөвшөлтэй зөв хүүхдүүд болоод идэм бэ эсвэл угаасаа байдсан бэ? Би нөгөө IC спортын bootcamp дээр нэг юм 2 өдөр хамтарч ажиллаад ингээд хамт байж үзсэн. Тэгээд яг нэг юм хүүхдүүд бэ тийм лээ. Going on there, the Wolves managing to meet the match with the Nepalese teams. Now Frozen за Valence спортын артлын хайграунд руу гараад ирсэн. Гандаг том амжилсаар орой мэндэ гэсэн нарийн дөргийн өнөөдөр юм дуулах байхаа манайхан амжилт залаасаа гэсэн мэн Жаг. Stalard come back гэж гантал гантук. Hard live. Орой минь мөн зөв гэсэн мэн нарийн дөргийн магад эрдэнэ гамбар айци. Гол нь баг гинэ. Амраа Монгол ялнаа гэсэн байна. Geek Fam, Damn Rude, Snipes. За тэр цаатлын камбан тэр Geek Fam-ын талаж You High гэдэг нэр гэдэг гоё ягаадс ингээд хэлэхэд айгуу гоё You High. Damn Rude. Either way, they did manage to get into second place, and it was a phenomenal T2K from Nenebete of Inco. Сэндэж бас л өөрийгөө хатаа самар гэдгээ эхний мафрангл дээр харуулж чадсан шүү. За T2K-л тооч Суяг гэж тоолож байдаг байсан. Суяг. Гэтэ одоо тэр тоолож бол энэ T2K-ийнхаа эзэмшигч нь гэж яваад ах шиг байсан. Би бас судалж үзсэн. 2021 оны хаврын PMPL энэ төр Суяг гэж тамирчин бол бас алдаг байсан да. Jane Суяг, Sandation 3. За гэртээ ярьчлаа дутаахан үзэдээ алаад өгдүүнраа гэсэн мэн эрдэнэ тэгийг. Alter Ego Limax Закамада Чинданес олсон баг.
does feel like Бурураминат Kang зоёргийн дагаад rotation үргэлжлүүлсэн. Inco strategy, Inco's technique. За Бурурам болон DRS Game Alpha 7 бол Blue Zone-ы гадна талаас орж ирэх юм байна. With these circles, with these teams, Game дууг нь жоохон өгж болохгүй юу гинэ. Game sound хэвэн байгаа хаа. Хитрхи их өгч юм бол бас миний яриад давхцаад айгу төвхтэй сонсогдохгүй юм нахаа. Өчтөр хамгийн сүүлд чек хийсэн нэг мөгээ тэгсэн шүү дээ. Хамгийн сүүлд IT спортын чек хийсэн. Гал гарсан тоглолтыг үзүүлж бид бүгдийг гайхалтай сайхан огшоогоод авсан. За, Graveyard Center the place-ын датсан учраас October rotation бол яг центрлог орж иж байгаа. За, тэр хойноос Alpha 7 Эла Захар чигдээс Influence Champions за Impact-аас DRS Gaming орж ирэх бол Mountain чиглэлээс манай IT спортын rotation нэгэд орж ирсэн. San Martin чиглэлээс Godlag Stellar тойрогтой гоё орж ирсэн. За, тэр цаана Knockdown ирчлээ. Бүрээр майна мэдээлэл DRS rule зовж байгаа дэрсэн. S2G Hamsi Stellar Action дээр knockdown-ыг өгсөн. Vase Чэндэглийн толгочид дуусах чинь rule зовж дээ my name дүүлж байгаа. За my name this rule зовжийг нухч баха. Гэтэ хажуудлаас нь DRS Killer Vital Project my name Killer Vital дээр knockdown өгсөн. Rule зовжийг багийн дээрсэн суугтаад авах хэрэгтэй. Rule зовжийг унах хэрэгтэй. Rose of Killer Fighter хүнээ барих гэж шахаад очсон. Энд дээрс нь my name болол шахаж очиод хүнийг барилах дуусчих газар байл л да. Авууг нь бол санснаар болдог бол. Ган дотор намжсаар орой минь дээ. За өнөөдөр алах юм байна гэсэн байна мөгийн. Alpha 7 Might-гээ хажуулж Influence Champions-ын тоглож яваад өнгөрсөн Lil Boy-ийн ардлаас Might-ыг шахсан. Гэхдээ дээлтэнд багийн дадагч руугаа IT Godless DRS нодогч тэр knockdown, Alpha Regal Climax тэр knockdown-ыг өгч байна. Killer Whitey дөнгөж босчоод хаднаасаа доош унахтай нокаут авчлаа. Бурурамын дээлээ хайгондоос гарч ирсэн учраас Killer Whitey доош орохоос өөр сонголтгүй. Доошоо буухта дөнгөж босон толож ноккорч байна. S2G Godlag Stellar-тай байлдж байгаа. Godlag Stellar тахны толгоч алдсан. S2G-ийн яг зүүн талд нь Compound дээр Alter Ego Climax-ийн футын squad-аар байгаа штэ. IT Godless Alter Ego дээрс нэг толгоч нок өгсөн болооч босгоод ирсэн юм байна. Power Grid орчимд ийхүү IT спортынхаа орж ирсэн. Отгоо Stellar IT 2 багтаа амжилт хүсье. Ураадаг каст орой мэндэ гэсэн байна. Орой өдрийн отгоо орой сайхан өнгөрүүлж гинөө. Зэнхүү DRS Gaming rotation хийгээд Plus-ны гаднаас орж ирж байгаа штэ. Ямар ч байсан хүмүүсээ босгоод ирсэн. Хоёр eliminationтэй Бурурамаас хоёр толгоч хэд дуусгасан. The Inco is getting away with playing center far too often. So now everyone sends center early on, keeps it chill. Alpha 7 Nova тал руугаа Might болон Karila нар нэлээд шахаж цөмөрж орж ирсэн байгаа гэдэг нь да. Train to Kill гуруулаа үлдсэн. Paraboy M 16-4-ийн single tap-ыг Alpha 7 артлаас өгсөн. Гэтэ өөрөө шотоод Dev-дээс буухаас өөр сонголтгүй буулаа. За зүүн талын high ground-н дээр нь баруун тал руу Influence-ийн Kemins гараад ирсэн байх хэвээр Nova-гийн. Specifically at the end of that day 3 tomorrow, we will conclude everything. Vampire Sport rotation хийдэд явж байгаа. За 5 lakhs мөн адил rotation хийж орж байна. Fangrimen толортой артлаас S2G spray-го тоцорч байна. VVX raise багаас суудчихлаа. За Cozy VVX-ийг минигээр дуусгасан багийн 3 дахь elimination орж байгаа л Fangrimen-ийн гуруулаа үлдэж байна. Монголчуудаа альва үзүүлдэг онил бууд дуусах гэнэ гаан дахь намжилсаран IT одоохондоо kill хийсэн үг нэ. IT спортын kill хийж амжаагүй байна. За minus Generous Rogers-ын DRS Gaming яг уртлын камбэс цаашаа Bururamын хоёр талж Kenzo My Name нар мөн адил rotation үргэлжлүүлээд явсан. Шил дараад орж иж байгаа DRS Gaming. Bururamын Alpha 7-ны зүүн талаар rotation залгуулсан. За эндээс spray авчих юм бол rotation-ээс сугалуулж магадлалтай да Bururam хоёр талж Mighty spray-го тацарч байна.
Trend төгөлийн ажуудлаар Buram Kings My Name нар гараад өнгөрсөн My Name сууглуулсангүй цаашаа амжаад гарлаа. Уутлын Compound дээр Valve-ийн байгаа ингэж машинтайгаа онхолдох юм бол сууглуулсан шүү дээ My Name. Has to run on the rims here now near the church and through the graveyard. We'll have to pray that they don't take too many shots here, but beautiful. Yeah, My Name шууд мөргөж өгсөөр сонголт үлдсэнгүй л дээ эндээс. Kings rotation үргэлжлүүлээд яваад. За эндээс My Name бүтэн squad-тай байлах хэрэгтэй болж байна. Certainly solo player in the midst of the wolves here. Looking to bite back versus these guys. Only 2 players for Buradam. 1 nade could be all it takes, and he's completely going for the bank on the outside. Ай My Name болонд орцсон. Ямар хэцүү юм болж. За Buradam-аас юм хөө Kings-ос хоолой үлдэж байна да. 5 Flags-ийн зүүн лайн граундаас нь Valve руу шахаж орж ирсэн. За тэд Valve дээр нокаутыг өгсөн. Solkay өөрөө нөх төглөө. За айлын килийг жаялга орлогыг Solkay хийгээд амлаа да. Valve-с 2 elimination хийж авсан. 5 Flags-ийн зүүн лайн граундаас гарч. IC Sport-ын зоон захлаад rotation хийж орж ин. За Godlike Stalwart-ын Camp-ыг л очиж мөрөгдгүй юм шүү залуус минь. Зүүн тишээ дахиад зооноо захлаад яваад хөрхтэй. Зүүн захлаад яваарэ. Godlike Stalwart-ын position Camp-ыг мөрөгдгүй юм шүү дээ залуус минь. Энэ хоёрын ядарч тулж байгаа гэж хармааргүй байна. Gig Fam за яг урталт нь Team Inco ороод ирсэн байгаа. Godlike Stalwart-ын зооны цахаад зоондоо орсон позишнээр бол IC Sport-ын дахиад rotation хийх хэрэгтэй болсон. За гэхдээ Alpha Limax тал руугаа rotation хийхэд болчондоо л гэж би харж байна. Түүнээс ч нааша Godlike Stalwart тал руугаа л rotation орж ирэх шаардлагагүй. Plays in the center Gig Fam болон Nova. A lot of times when you're sending those grenades out as well, it has to be perfectly timed because За манай модератор өнөөдрөөс ажилдаа орсон чинь ямар сайхан байна вэ? Хүмүүсийн асуултанд reply хийж хариулаад. За Briseclar Roulette мөнсөн амжилт про гэсэн мэн Briseclar-ны найзуудаа маш их баярлаа. Дэнэш хэлгээж намаагаа дэмжиж байгаад талархаж байна шүү мөн найз нь. 16 тимийн 56 доллартай. Хоёр Монгол багтай амжилт каста орой мэнд гээд атхан жаргалаас 3000 төгрөг дэнэш орж ирлээ. Баярлалаа атхан жаргалаа өөрчн гэсэн орой мэнд үргий. Сүүлийн хоёр баг дээр л хармаар байна. Сталарт айцээ яриг л гэж байна. Ямар хэцүү байрлал вэ манай хоёр л гэж. Vampire Son 5 Flags Soulster нокдауныг өгсөн Vampire Sport болон 5 Flags. За Vampire-ийн бол яг уртлын кемп дээр нь Alpha 7 бол Баруунтлын кемп дээр нь позишнтэй байгаа. За зүүн тал руугаа тэр уртлын Vert руу явыг бол Nova-гийнхан ороод ирсэн зооны центр руу. Төвшин талаа хэддэг матч вэ гэсэн маань хоёр дахь матчын талаа эхлээд явж байгаа. Alpha Limax заарга rotation-ийг орж ирлээ. За Limax-ийн дээдлэн хайгуун нь Influence and Kemin харагдаж байна. Chaos-гийн Lil Boy. За ингээд энэ мөрөгцгөө бариад авчих юм бол Alpha Limax дэше өгсөж гарч ирэх гээд байна да л гэж харж байна. Alpha 7 Vampire Nova DRS энэ дөрвөн баг хоорондоо байлдаад нэг унгаад өгөөсөд тэгвэл ч тас гоё юм болно да эндээс. Дараа нь Сагог Пистайнаг тэлгүй авах дараа нь Сагог мафиа өгтөн. Never Influence Kemin-ийн Alpha Ultra-гийн инфог бол авцсан штэ. Ган тогтох амжилт Сталарт IC 2 бага дэмжиж байна. Амжилт гэсэн байна. Ба тогтохын хоёром дөргий. SDG Sideless Swangreman Good Shots Swan Kinchen руу нээдэж Kinchen дээр нокдаун өгсөн Godlike Stalwart-ийн SDG дээр нокдаун өгсөн
Дахиад Silas нээдийг явуулж байгаа. Good show. Кинчендер revive чинь за нээд нэрэн энэ удаад харин дуцсан. Silas дахиад Molotov нэмсэн. Яа, хоёр дахь нээдэнд нь Кинчен унсан. Swan Octane-таас S2G double knockout-ыг өгсөн Silas. Silas Fangman дуусгаж байна. Zoom in the house 15,000 донор шилгэлээ маш их баярлалаа бра. За ингээд S2G-ийн Fangman-ыг 16 дугаар байранд дэлнэ тийч чадлаа. Тэд багаараа 5 elimination point хүрсэн. 15 тимийн 52 талаар тоглолтыг цааш үргэлжлүүлэх болно. Vampire Sport яг уртлын энэхүү position дээр Nova ороод ирсэн байгаа. Nova Paraboy дээр нок өгсөн байна. Ninka Vital knockout-тэй squash хүн дээр revive хийгээд энэ сууж байх юм. Манай хоёр баг гэрт таарахгүй л байвал харин last хоёр баг дээр chicken dinner хоорондоо болоодож вард бол сайхан байна шүү л гэсэн байна шүү. За Team Equator-ыг Limex руу influence came-ээс бол хараа тавьж ирсэн. Гэхдээ буцаад татаж байна. Зооны центр руу орох хэрэгтэй. Манай хоёр бол одоохондоо чимээг байгаа. Одоо хүмүүсийг зүгээр байлдвал өнөөдөр яаж те хэрхэн чекинг Амжилт Жаги Жак. Stellar Tights амжилт Жаги Жакет 5247 дөрөв донаш орж ирлээ баярлалаа. IC Ziolыг энэ чи Gig Fam Snipes Alex-ыг унгаж байна. Alex-ыг дуусгаж байгаа юм. За Gig Fam-тэй IC Sport-ын 4-3 дүүлэг хийж байгаа. Яг энэ нөхцөл байдал IC Sport-ын Alex-ыг алдсан тун тоогүй. За Gig Fam-тэй ширүүн тулааныг хийж байгаа. Зооны захад Mika дээр Demon Octane-ыг амжилтаа өгсөн. Snipes урсаа шахаж байгаа. За IC Sport-ын дээд шатруугаа дээш гарцсан штэ. За энэ ч гадна Gig Fam юу хаа орж ирсэн. За тэр цаана Godless-ыг Snipes knockdown хийгээд авчлаа. Дема юу хайтай дүүлдсэн. Хажуудлаас нь Ziol гаж юу хай knockdown хийжтэй хийлгүй байт юм ээ. Triple knockout-тай болсон IC Ziol Дема ихтэй улаан. Ziol-ийн хорн гэс гэтээ дараад өөрчлөлтөд Gig Fam-ыг дуусгах хэрэгтэй. Godless Stalart-ийн мөргөөд аваад ирсэн. Юу болох нь энэ вэ? Юу үсгээд энэ монголчуудаа энэ нартаа Godless Stalart-ийн аваад ирсэн. Gig Fam-ийн triple knockout эхнээс нь босгоцсон байгаа. IC Sport Demo Godless нар тэр нээд ороод ирсэн үү тэгчлээ штэ. Ziol яа Godless Stalart-ийн кампиг бити мөргөөсэй гэж би ямар их хүслээд IC Demo дууссан. IC Sport elimination-тэй 15 дахь байран дээр дуусчлаа. Oh my gosh. За одоо тэгвэл Godless Stalart-ийн IC Sport-ийн яг өшөөг аавна гэж хэлж болохгүй л та өшөөг авж байгаа асуудал биш. Гэхдээ эндээс Gig Fam-ыг эндээс Godless Stalart-ийн төвлөгийн позишныг хадгалж тоглохын тулд энэ кампиг өөртөө бодлохын тулд Gig Fam-ыг эндээс нь одоо Godless Stalart-ийн дуусгахтай Pika цагаалтай Alter-ыг Limex-ийн Potato knockdown өгсөн. Хүний дутуудад таны Godless Stalart-ийн гэхдээ Gig Fam-ыг бол асуудалгүй нухчих боломжтой. Godless Stalart яг энэ позишн дээр мөргөж орж ирсэн. Бити энэ кампинг мөргөж орж ирээсэй гэж би яг одоо дотроо бодож ирсэн. Тэгээд яг хажуудлаас rotation хийж явж байгаа. Зогсоод хоёр багийн байлдаа нэг ер нь бол инфо авч л мөргөж орж иж байгаа л ахaltaа орж ирж байгаа. Gig Fam гэхдээ дуусах төгслөөс triple knockout өгсөн байсан. Нээд нь double knockout авчдаг тун харамсалтай юм болсон. Хэдүүлээ сүүлд нь харах юмсан гэж ярьж ирсэн чинь тэгээд Relay Game дээр инхүү тулчлаа штэ. 6 дахь цаанаа шахаа явагдана. 3 секундын дараа Inka Influence Chairman Kaiski Stalart Pika дээр knockdown өгсөн. За Gig Fam-ийн энэ зоондоо шахуулаад дуушаа хөдлөх ёстой болно. Blues-ын шахацсан байгаа. Энэ бол 6 дахь цаанаа шахаа Godless Stalart гэсэн гахтай. За Gig Fam-ыг гаргаж Godless Stalart-ыг хажуудлаас нь унгаад өгөх хэрэгтэй дээ. Godless Stalart-ыг саяны дайныг хараасангүй. Alpha 7 дуусаж байна. Alpha 7 дууссан тэдний гэлтэй 13 дээр дуусаж байна. Искэ топ 2 тойло ногтой Pika яа дуусчлаа. Gig Fam Godless Stalart-ыг нэг elimination-тэй 12 дээр дуусгаж байна.
Манай хоёр баг үнэхээр аимшигтай юм ижлээ. On that elimination count, 6 eliminations for Geek Fam. Хоёр багаар нийлж байгаа 8 л болж байгаад байлтал янзын гоё юм болно да хийх гинэ. Яа Geek Fam басчлахгүй. Geek Fam бол энэ ижлийн энэ League Stage-ийн тоглолтууд дээр бас үнэхээр юм дуулгаж гарч ирсэн баг байхгүй юу? Vadis Memory is the cause the Nocturne өгсөн. Geek Fam Vika нокорсон байгаа. За Daily High Ground буюу Atlas Nadrag Limax-аас дэндүү олон damage ирж байна. За тэр Geek Fam-ийн тоглолтыг цаана нь Influence Came-ийн тоглолт Daily High Ground-аас Nocturne өгсөн. Team-ийг Squash S2-д байлдаж байна. Valve's Memory за альтрага Pombi Geek Mika-г дуусгасан. За Memory нэг Nocturne-тай. За Valve's Pick Feed ганцаараа үлдэж байгаа. Хоёр талаач ноклоо. За хажуу талд нь Pick Feed-ийн хажуудал Trent Gillen Jane болон Sandwich байгаа ч бас Pick Feed-эндээс хөдлөх боломж үүндээ одоо байхгүй юм байна уу? S2-ийн чи эцэг Mika-тай байлдсан. Яа шааша Geek Fam манай хоёр багийн хусдаг одоо бүр саагаж байгаадаа монголуудыг бүгдийг нь гуслаа антер гээд хүүхдүүд дэндүү том андуурлаад одоо Geek өөдлөхгүй харж байгаараа гэсэн байна. Top fan болцсон байна гинэ бат эрдэнд билгүүдээ тийм биш үү дээ. Geek game гайгүй юм байна. Дараа Night-ийг Geek game-ийн хүмүүсийг зодноо харж ил гэсэн байна. Team-ийн Squash Valve's-ing Memory дуусгасан. 11 тимийн 29 тоглооч энэхүү 6 дахь цагааны шахан дотор байлдаж байгаа. Geek Fam Jam Road тэр Поргон ороод ирсэн байж тээ Поргон гэж байна. Альтрагл Rena Influence Came-ийн тоглолтоор Nocturne өгсөн. Зүгрүүлээд Influence Came-ээс knock гэж байна. Damn Road. Rena дуусгаад авсан. Geek Fam-ийн 7 дахь elimination орсон. Geek Fam-ээс соод авсан талаар Jam Road-ыг бид бүхэн харж байна. Манай хоёр баг тамирчтай байлсан. Гэхдээ Godlog Starlight-ын сая хажуудлаас нь хэрвээ rotation тааж мөрөж орж ирээгүй байсан нөхцөлд бол ICS бодон Geek Fam-ыг цэцэлжиг байсан баха гэж би бодож шүү. Хэдийгээр демо хоёр хоёлаа улаан байсан ч гэсэн китийг дараад л үндсэн тоглогчтой байлдаж байсан. Ястай үнэхээр энийг бол гэтээ албаар ч юм уу таарад ч юм уу эсвэл мөргөж ирсэн гэж ойлгож болохгүй. Энэ бол зүгээр rotation дээрээс зооны цахад Confound эзлэх зорилготой л орж ирсэн байх. Орж ирж байгаа мэдээж. Ингэж таардаг нь зүгээр л мухан азгүй асуудал байлаа. Сая төлгөөхө бүгд шилдгээд Valve's 4 elimination-тэй 11-р байрнаар тоглолтыг дуусгаж байна. T2K Sandwich болон Legend хоёулаа үлдсэн байгаа. За DRS Anti Influence Came-ийн Love the Nocturne өгсөн. S2G сайдас Team-ийн Squash Atlas онжноос нухад өглөө. Team-ийн нэг elimination-тэй 10-р байрнаар дуусгаж. За Jam Road-ыг дуусгаад авсан S2G-ийн 13 дахь elimination орж байна. За S2G хурдыг нэгэнтээ авцсан шүү. Geek Fam 7 elimination-тэй 9-р байрандаа дуусч 8 тимийн 28 талаж үлдсэн. Plays-ны гадна DRS-ын талажууд ээлж дараалт нь нокорч байна. Killer White Smoke-тай дуушаа шах гэж байгаа. Гэхдээ Vampire Sport-ын Killer White хизээж нааш нь оруулахгүй гэдэг нь тодорхой. DRS Killer White дээр нээд татсан зооны цахад хэвтэж байгаа. Тэр бол зоонда GG болно. Эсвэл Vampire Sport elimination болно. Influence Came-ийн Federal Altrag Fnatic дээр Nocturne өгсөн. За Alpha Ego зооны цахаас орж ирж явах хэвээр. Nova-гийн позишнаараа энд байгаа ганцхан том Confound Warehouse-ыг Nova team эзэлсэн байна. DRS-аас ганцхан содоо толож Killer White-ийг үлдлээ. S2G талаас бол ямар нэгэн баг тамжид хажууд нь байх үнэндээ хоол байна. Influence Came-ийн Lil Boy уршаа нээдэг таад Revenge Cloud дээр Nocturne өгсөн. За Stone руу бас нээдэг дахиад явуулна. Stone Revenge Cloud зоондоо шахаад орж ирж амжиж барих юм бол яг хоёулаа босож ирсэн. За S2G багийн 15 дахь elimination хийгээд авчлаа. Вау. Woo! Afregal Limax Pombit. The Vampire Sport-ын 2 elimination-тэй 7 дугаар байран дээр дуусар 6 тимийн ердөө 12хан тамирч үлдсэн. Энэ хүм автор Nova-гийн чиг хийх нь тодорхой. За хэрвээ S2G-тэй байлдаад амжилт олохгүй болоод эндээс Nova-гийн чиг ингэж харж ин доо. S2G гэдэг Place-ийн центр high ground-аар ямар зүүн position вэ тэр харж байна манайхаа. Наа бол дахиад зооны шахалт таталт явагдаад бол энэ позишн хайж таарна. Altrag Limax Pombit соло үлдсэн байгаа.
got to be worried about as well. 53 points at the start of this game with 50. 6 тимээр тоглогчийн талаа хөнгөлөлт явж байна. S2G гуруулаа. Influence Gaming-ээс Lead by Solo. Nova team бүтэн squad-аар явж байгаа. За Trent Kill-ээс дуа тоглож Sandish Jane-аар үлдсэн. Бүрээрээ минутын Solo, Alter Ego Live гэсэн Pombit Solo тамирчид. Гол толон Nova болон S2G Trent Kill гэсэн 3 багийн хооронд өрнөх байх. Order from the top of the roof. Nova have been so brutal for so. Бүрээрээ минут Tigil Nation-тэй 6 дугаар байран дээр дуусаж 5 тимийн 11 тоглож тунжуултлаа. Influence Gaming-ийн Lead by Solo тоглож явж байгаа. За Sandish дээр ногтой Nova Order өгсөн. За инким Trent гэлэн Sandish зүгээр алднаа. Инхүү T2K's Jane Solo олдож байна. S2G болон Nova гэсэн дүүлийг бид бүхэн харахын тодорхой болж байна. 10 секундын дараа энэхүү 8 дахь цааны шахаа явагдаж өглөө. Team Nova энэхүү position-ээс гарч ирнэ. Silas уртлаас нь гой харандаа эндээс. S2G with this match have got the potential to take over the top of the table. Last zone now. Everyone's thinking about this one. Nova, second game in a row, they find themselves in a fantastic position. Just taking up that approach. За Nova Order Frozen S2G Silas шахаж high ground руу гараад ирсэн. Jane унгаж байна. Nova Frozen 4 тимээс нь тоглож Trent Kill 1 elimination-тэй 5 дахь байранд тоглолтыг дуусгалаа. За Nova бол ингэж уушаа давшсан тоглолтуудыг хийдэг заншлаа. Бид бүхэн League Stage, Group Stage-ийн тоглолтуудаас бэлтний харсан штэ. Хай Монгол багт урагшаа гсэн мэт бат бай хай. Team Nova 5 elimination-д S2G багаар 15 elimination хийцэн. Alter Ego Live гэсэн Pombit-ийн Fact Nova team авцсан байгаа юм байна. 4 тимийн 9. Alter дээр ногтоо нэг Influence Lead by артлаас нь онжоноос нухад гэсэн. За Jimmy-гийн ахаад артлаас нь өгцгнөөс нухалтыг хийж байгаа. Lead by Influence Gaming Lead by гэхдээ Jimmy дуусгасан. Энэ хан Say Raise дээр Parba ногтааны өгөөд Hamsig дээр дахиад нокоо өгчлөө. Nova-гийнхэн чиг хийдлээ. Яа, ортон дээр бүр чарлалтж штэ. Nova-гийн чиг нэ. Юу! And that is the way that they come back into it. They come back swinging. An insane game there for Come back now гэдэг шүү. Ай. За саяных шиг мэрэмэр хизээч бидээ дахиж тохиолдосоо. Гашуу Nova сайн гэсэн магаад эрдэн Ганбаяр. Магаад эрдэн Ганбаяр вау гэсэн байна. За Nova-гийнхан бол юм. Нэгтарсан тоглолт хийгээд эхэлчлээ дээ. Shots coming from behind from Alter Ego, with Lil Boy getting in on the mix. I think S2G was completely confused towards those. За манайхан санал сэтгэлээ комментэн дээр үлдээцгэн IT Godlike Style ортын саяны ротейшны давцал яа бурхан минь. Nova Power Boy энэхүү Mafia MVP тоглож шалгавч тоглож 613 damage-ийг 4 elimination-тэй үзүүлсэн. Facebook-ийнхаа зураг шиг байна л да гэдэг шиг. Таргалцсан юм уу эсвэл хиттэх map гэсэн маань мөнхөрд нь 2 дахь map-ын тоглолт явагдаад дууслаа. Дэлхийн 2 удаагийн аваргууд бас л аатай ямаа гаалгал гэсэн маань хаги. Магад эрдэнэ Ганбаяр Nova бүр түрүү жил дэлхийн аварга болоо өсдөггүй лөө. Дэлхийн аварга шүү дээ. Яста янзын байх шүү гэнэ ган татах намжилсрын. Янзын байх нь яах вэ? Нэгнийхээ боломжийг хаасан тоглолт болчлаа саний тоглолт. За одоо тэгээд яах вэ? 10 Mafia-ын тулаан үлдсэн байгаа яг үндсэндээ. Таарч болохгүй шүү гэж бүр бодох тусам очоод таарчдаг. Одоо дахиад 4 Mafia-ын тулаан үлдсэн. I mean, even when S2G is doing really well, making some big plays, there's real appreciation from the crowd for those big plays. It makes me happy, it gets me hyped, and hoping that if you guys can hear it in the back, you're getting hype at home too. Nova-гийн эзэлсэн байсан position бол ер нь League-ийн дээр зоны центр байсан. And it's also refreshing to have a crowd that has rhythm. S2G хэдийгээр сая зоны
сүүлийн тэр 8 цагны шахалтан дээр таталтан дээр маш гоё позишн дээр байсан ч гэсэн тэгээд яах аргагүй бүтэн сквад дээш шахаж гарч ирээд тэгээд нок авчих юм бол угаасаа тэгэл шахан тодорхой байсан. Эмтлэс Кэминий тоглогч Лилбой Нагийн тоглогчдын артлаас нэг нокыг өгсөн. Гэхдээ зүгээр дахиад хүн ирхэн тодорхой байсаж зүгээр нэг нок руугаа чичээд дуусчихвол бас Эмтлэс бишээ эстэж бас боломж байлаа. Гэхдээ эстэж юм бол оноогоор бол маш өндөр гарч ирнэ. 16 элиминашн хийсэн. Сталарт сая яаж юм бэ? Боломж байсан штэ. Ста ялах гинэ алтан гэрлаги. Тэг хинч мэдгүй энд хэм байгаа, тэнд хэм байгаа, энэ ямар тоодож гэдэг мэдэх боломжгүй тоодолтод явагддаг хамгийн гол нь. Кемп дээр хингүүс байгаа, хинэн байлдаад хэдэн хүн үлсэнийг мэдэх боломж байхгүй тоглолт байдаг. Хойд мап Мирамарийн хүн Новагийн болж байна. За STG бол 17 элиминашн байш. Би 16-ыг талаад байсан. 17 элиминашн хийж 29 total point-ыг энэ хүн map дээр цуглуулж авч чадсан байдаг юм а. За харин Nova team check хийсэн 24 оноотой. Гатлаг Сталарт 2 оноотой бол IT спорт оноо чадаагүй энэ хүн тоглолтыг дуусгасан. Гэхдээ зүгээр энэ хүн сүүлийн хэлсэн 4 map дээр монголчууд ээж дараалан чекинг хийдэж Монгол төмдөө огшоож өөрсдийнхөө мэдээллийг хийгээд эхлэх байхаа гэдэг итгэлтэй байна. IT түрүү жил 3-д орсон. Одоо тэгээд энэ жил алан нэстэй тэгнэ. Алекс үхэл мэдэж болохоо байсан. Gig Fam-ыг бол дуусгаж исэн газар гэж би үнэхээр бодож байгаа шүү. Тэн дээр бол яа харахгүй нийтэнд 2 дабл нокаут аваад амьдрал үнэхээр арцгаар хар бараан болсон. STG Silas, Hamsik, Waze, Lilboy. Today before he goes to sleep, he's definitely going to be looking at that 1v3 versus 4 rank. Тоглолт ер нь бол яаж ч иргэн штэ guys. Тэгтээ манай хоёр Монгол баг галыг асаана гэдэгт итгэлтэй байна шүү гэнэ батгад тэлгээ авах бид бүхэн энэхүү тэмцээнийг үзэж суугаа те үзэгчд дэмжиж фэнүүд нь бүгд энэ хоёр багтаа бүрэн 400% итгэлтэй байгаа. Өчтөрийн тоглолтын дээр ч гэсэн IT спортын итгэлийг хизээч алдаагүй. Монголчуудыг сэргээсэн, огшоосон. Valuable as Kelsey, as I say, like I do really like Kelsey. He's one of the top players in the European region. It goes to show how good all of the players currently are on that roster. Even when they're missing one great player, they can still perform and just. Сталарт сая шууд шахаад дуусах байсандаа сэхээ өглөө бол гэж Gig Fam дөө. Харин тийм ээ сая Сталарт бол за ядаж IC спорттой тулж байгаа тулаан дээр нь шууд шахаж ороод божигнуулсан байсан бол Gig Fam-ыг сэхэл авахгүй дуусгачих боломж яг үнэндээ бас байсан шүү. Тийм ээ шагдрахаа. Сүүлийн 2 матч үзэж байгаа 147 хүн огшоох байлгүй даа л гэж байна. Сталаад шахаж мэддгүй юм биш үү гинэ. Тийм бишээ. Зүгээр л энэ бол бидний нүдээр ингээд энэхүү тоглолтуудыг бид бүхэн зөвөр үзэж байгаа хүмүүсийн нүдээр харахад бол үнэхээр амархан юм шиг харагдаж байгаа. Үнэхээр болчмоор юм шиг, тэгчмээр юм шиг, ингэчмээр юм шиг ийм боломжийг ингэж ашиглаад тэгчих байсан шүү дээ гэж бид хэд үзэж байгаа хүмүүс зөвөр дүнэлт ихэд дэндүү амархан харагдаж байгаа. Боловч яг үндсэндээ яг энэ Grand Final-ийн шилдэг 16, дэлхийн шилдэг 16 баг тамирчны тоглолт бол үнэхээр бас дотроо бол хэцүү байгаа. Бүх юм тэнд болж байгаа. Манай сенатор бол хэлжсэн бүх юм тэндэл болдог Grand Final болдог. Тэгэхээр бусад зүгээр нэг те лиг стейжний ч юм уу group stage-ний тоглолтод моготод бол нэг амар асуудал биш ээ. Бүх юм Grand Final дээр болдго юм аа гэж ярьж ирсэн. Дээрээс нь сенатор ах бол mind ухаан гэж ярьдаг шүү те. Монголоор бахарчин шүү гэсэн маань бат тогтох тэлгээ авах бид бүгдээр бахарч байгаа штэ. Бид бүгд монголчууд 3 сая монголчууд бахархаж байгаа. Дэлхийн аврагад Монгол улсыг төлөөж 2-2 баг оролцож байна гэдгийг та бүхэн бодолцоод үзээрэй. Энэ жишээ нь дэлхийн аврагад оролцож байгаа баг тамирчдаас дэлхий дээр одоо хэдэн орн байдаг гэлээ те хэдэн улс байгаалаа. За ингээд дэлхийн аврагын тэмцээнүүдийг яг мууч болгоод ration болгоод хувааж байгаа. Гэхдээ улс улсаа төлөөлж энд оролцож байгаа баг тамирчдыг ингээд бодох юм бол энд ердөө Турк, Тайланд, Бразил, Малайзия, Непал. За тэгээд
Индонез 6хан орны төлөөлөл баг тамирчид дэлхийн аваргын шилтгүүд гэдэг энэ тэмцээнд оролцож байна. Энд 6хан орны төлөөлөл Монгол. За тэгээд Монголоос 2 баг гэд бодоход л юм бол үнэхээр гайхамшигтайгаас тэ. Ганц зэрэг шилтгэн авраг болнаа гэсэн байна. Та тэгтээ үнэхээр галзуу каст хийж ин гой гойг нэ ботогдох. Би өөрөө угаасаа галзуу хүн байгаа. Хаанч галзуур чаддаг нэг тийм сэтгэл мэдрэлийн өвчтөй ч юм шиг тийм хүн байгаа шиг. Гэхдээ зүгээр мэржлийн гоё тайлбарыг хүргэх гэж өдөө хүртэл хичээгээд ингээд явж байгаа. PUBG Mobile-ын тайлбар каст хийгээ суухдаа өөрөө эннээс маш өндөр маш гоё филинг мэдрэмж кайф авдаг. Батэргэл хаа өрөө мэндэ орой сайхан өнгөрүүлж байна уу? Video number 1 team tour гэнэ. Манайх нөө шүхрийн хэдэн мянган буулт гэж ярьдаг шүхрийн спортын тамирчдыг юу н бид нар хэдэн мянган удаа шүхрээр бууцсан байгаа л тоглосон тоглолт болгондоо бууж байгаа ш тэ. Дахиад нэмэлтээр шүхрээр нисдэг болцсон ш тэ. Тэгэж тооцох юм бол хэдэн мянган буулттай хүмүүс байгаа л та. Булхнаа амгаа YouTube дээр хайгийн үйлээ YouTube дээр Кастер Мөнзө гэсэн channel байгаа. Олимпийн зуны тэмцээнд оруулчвал тэг гэнэ ер нь оруулчих байхаа гэж бодоод байна штэ. Гэтэ ер нь бол одоо энэ Азийн авах шалралт тэмцээн хэмцээнд бол ороод эхэлж байгаа юм байна штэ. Сайхаг айцын уул нь юм дуулгандаа л гэж байна. Гэхдээ дэлхийн шилэг 16-д орж байгаа гэхэд манай 2 баг сайн бүр Монголын 2 баг шилдэг нь 2 гинэ. Ганц зэрэг багийн найз тогтох баяртай энэ Dream-ийн төргийн хайртай шүү. Булган аймаг Рашан цомыг зөргөөгөөс гэсэн байна. За багийн найз тогтох баярт энэ Dream-ийн хүргэж байна. Хайртай найз Булган аймгийн Рашан цомоос зөргөөгөөс нь менчилгээ дэвшүүлсэн байна шүү. Бид шөөмжиж болохгүй зүгээр бодлоо хэлээ гэсэн байна. За одоо л манайхан дахиад эдсэн гадаа нь бууж байна да. Сүүлийн мапууд гинэ. Цэдэн галсангийн бадамсрээжэд. Өнөөдөр намайг сайн хүмүүсийн юм шиг мэдсэн юм шиг энэ амар рок юм альтернатив дуу яадах юм. Би хилдэг шүү. Хамгийн сүүлийн матч хүртэл итгэдэг шүү 2 багтаа гэсэн манай угнаа тэлгээ авахад би ч гэсэн итгэж байна. Бид бүгдээр итгэж байгаа. Төмөс зэрэг биш үстэй хээ гинэ. Одоо хэдэн минутын дараа эхлэх гинэ. Одоо 3 минутын дараа 3 дахь мап сайн хог мапны гол эхлэх гэж байгаа. Sun Expert 1IV Platinum sponsor of гэрийн хаануудаар энэ PUBG Mobile-ийн яг нөгөө гоё зургнууд байдаг шүү дээ. Бүр зүүн зургнуудыг угаалгаж гэрийн хаанууд жаадал хийд юм байт. Мондох шүү амжилт гэсэн маань төгс эрдэнцэд нь маш гойлоо өөр чинь ч гэсэн амжилт хүсье. Яад ингээд аналист хоёр аналистын таавар ирнэ. Нааг бол нэрлэх нь тодорхой. Бишээ гинэ. Гэтэ одоо сүүлэх гэж байхгүй. Поинтаа цогцолмаар байна. Ядаж топ 5-даа унмаар байна гэсэн манайд байгаа л. DR бас оройн төргий бро. Орой сайхан гөрөл чинь амралтын өдрийн төрөг. Яа, боссоо. IT стартаар 2 яаж гинэ гэсэн маань төгсөө. Яахтай тоглолтоо хийгээд явж байна. Гэтэ өнөөдөр бол чек хийдэж чадаагүй. За ингээд аврал ранг хийдэлээ сонирхцаа. Geek Fam-ийн 8 ороод ирж 61 поинттай. 61 поинттай T2K Angry Man
Gigfam гэсэн 3 баг орж ирсэн. За Influence Game-ийн тоглолтоор унж 5 руу буусан бол Nova 4-р байрлуу 76 поинттай өгсөд гараад ирлээ. За харин S2G-ийн маш олон elimination хийсэн тоглолтынхаа ачаар 2 лөө буюу 82 оноотой болж өсөж ирсэн. Team Inc-оос ердөө 10 поинтны зөрүүтэй болж гарч ирлээ. Wow. What a step up. He told me top 5. I kind of gave him a look. I was like, харин амар Rocky сууж байхын гайхлаа гинэ. Жаг. Нава одоо дийлдэхгүй аа гэсэн манайд байгаа. IT спортын 11 дээр Godlike стал 13 гэсэн ранкийг хадгалаад тоглолтыг хийгээд явж байна. Одоо болоод зөвхөн өнөөдрийн энчээ чинь 3 дахь map эхлэх гэж байгаа гэдэг чинь ер нь бол 3 өдрийн тоглолтын 50% нь болчлаа гэсэн үг. Тэгэхээр одоо тоглолтуудыг хийж эхлэх хэрэгтэй байна монголчуудаа. Нэрэл бас яг хөө зөв хатуу юм шиг санагдаж байгаа боловч сүүлийнх гэж байхгүй, сүүлийн map дээр гэх юм байхгүй. Одооноос эхэлж оноогоо цуглаж ранк дэш нь ахиулаад явмаар байна тий. Уумбар байрсахаа орой минь төргийн орой сайхан уралч нь үү. Эхний таавал харъя да гэсэн байна тулгаа. You believe in them, I believe in you. Match number 9 is going to be San Hawk. And that is especially interesting because the biggest game Яасан DR бас хүрэлцэх EVMW-аар буудна гэсэн юм батагтгаа буудсан уу гэж асууж байгаа юм. За bootcamp дээр баг тамирчтай буултуудыг бид бүхэнд харуулж байгаа. Сайхан map дээр bootcamp дээр гэж шүү нөгөөч. Би прям халууцаад энийг ингээд тайлчмаар байна за яах вэ? Map хэлэнгүүт тайлчнаа. Камера хаангуудаа тайлаад, камераны ингүүтээ өмсөөд. Тэгтээ жок шүү гинэ. Chicken дэг цаг боллоо гэсэн мань хак бол азжаргал chicken болёо гэхдээ топ 5-даа л унаад байхад хангалттай нэг рүү гараад ирнэ л гэж байна. Жаг өнөөдөр ахиулахгүй бол маргааш бол худлааштай л гэсэн мань жаг. Alfred Limes оролт маралт зөөчжээ. I am jealous as well. Do you have just a whole cupboard of merch is what I want to say. I brought my cupboard here with me. Yeah, that's what I want to say. I don't know how you guys made that happen with the flight style, but either way, let's look at the teams. Хинбэ гэсэн мань хаа өрөө мэндэргий. 7 Worlds Gaming. S2G Nova and S2G Nova баны influence came in. 5 flags Godlike style or influence came in гэсэн таамаг дэвшүүлж байна. Хоёр аналист. Гамбат өрөө мэндэ өрөө сайхан гүрэлж гинөө. Chicken урагшаа IT style art минэ гэсэн мэ жаа сайхны батвал Alter нөгөө сугууд нь явдгүй хаахаа гинэ. Тэгтээ нөгөө зохион байгуулж байгаа орон гэдэг утгаараа урилгын баг гэдэг утгаараа яг хөө энэ чинь улс үндэстнийхээ дунд үзэгчдийнхаа дунд энэ уур амьсгал дотор дэлхийн тэмцээнд оролцсон гэдэг бас гоё л байгаа л да мэдээж. Баясгалан Баттар ч одоо Монгол багууд урагшаа уухаа гэсэн байна. Бэлгүүн манай хоёр баг алт мөнгө авнаа л гэж байна. Амны бэлгээс аштын бэлэг гэдэг үгтэй. Сайныг бодож, сайныг хүсгэн зүйтэй шүү. Бацуул цэрэглэн одоо алнаа л гэж байна. Баттэлэрийн орой минь төргий амралтын драйвтай сайхан уруулж гин үү. Мөнхөө сайн байна орой минь дээ гэсэн мань орой минь төргий ари сайхан уруулж байгаас дээ. I mean, this is a team that got a chicken dinner yesterday and had an impressive chicken dinner. Not just any chicken dinner with like 5 elims. It was over 10 eliminations. We haven't seen them at all today. I do wonder, something comes up to my mind right now. We know that in the past, Alpha 7 Stalwart used to not share boot camp. He used to fight a little bit over boot camp, right? Энэ чуурын салбар амар халуун байгаа. Дээрээс нь маск зүүсэн мөр үнэхээр бүтэж өгмөр байгаа хта. S2G хятад билүү гэнэ. S2G-ийн нөө хятад биш шүү дээ. Манай хоёр одоо л ажиллах хэрэгтэй л байна л да. Өөр ч юмгүй дээ гэсэн байна. Орой минь зүү гэсэн бэлгүүн орой минь төргий. 2 чиг идэл барьлаа штэ. Одоо ураад өг Монгол багууд урагшаа ихтгэл дүүрэн үзэж байна гэсэн мэн чи бат хоён. Мөнзөө орой минь хахаа гинэ дорнод гарцсан. Халууцад байвал тайлчаа дүүгнэ бүрэн жагаан Чулаанбаатар. S2G-ийн чинь Thailand баг байхгүй юу? За би
pretty sure right now they are Нэр амаар андгаалын манай хоёр баг угаасаа алт мөнгө авах нь батаараа бат мэддэг тарин уншаад байж яа гэнэ бэлгүүн. За гоё. Тарина уншаад байж гэж шүү бүр. Манайханч болохгүй бол гандан гараал ном бичүүлчихдэг дээ тий. Хэмнээс нь тавиулаад аян зам өрөөл өргөөд нэг л чиг идвэл топ 5-да унах тэгэл болоо гэж. Яах юм бэ? Тайлаа тэргүй гоё л анштай гэнэгүй тайлахгүй шүү дээ. Юу тайлах юм бол эн чинь ингээд юм нарийн мөртэй майк байгаа ш. Тэгэж нөхцөлгүй шүү манайхаа. Back-to-back champion. Yes. Might want to make room for back-to-back champion. You're going to need a big one later on. Okay, all right. I wasn't going to say it, but it does sound. Нилээн бодол олцсон сууж шигчүү. Сууж байх ч нэ манай пика. Are there many esports where you have like 3 world champions? Сэтгэл санаа манай бол айгүй хэцүү байдаг баха те. That's just off the top of my head. We don't have to talk about that though. Okay. For me though, another team that I kind of want to be looking at we just saw. Гэтэ энэ хүмүүсийн ард одоо дэлхийн шилдэг мэржлийн тамирчтай ард бүхэл бүтэн маш том баг ажилдаг шүү дээ. Сэтгэл зүйчшөө юу байдیں۔ Коуч тасгалж боловч. Мирамар айци яав гэсэн манай айци унсан. Манай баг чикэндвэл чиж тайчиж бүжиглэх юм үгнэ. Бүрэн жагач Улаанбаатар даа битгээ тайлаа гуйж байна гинэ тайлахгүй уучлаарай. Ста сахиуса буулгана гинэ бат тогтох заалаа ясан бүр. Сахиустай хүмүүс сахиусаа буулгана гинэ. Сталарт ямар эвгүй сууж байна л гэж харин тийм ээ. Манай баг ихний 3-д орвол агаа нь яг ихнэртэй болох гэдэг шүү гинэ. Хүүе баасан ч ганцрахаа таа чин дээр сөөдэш PMP сөөдэш чемпионшип явагдаж байхад л ихнэртэй болох гээд байна мэн гэдгсэн. Яасын Айци гиг фэмиг зансан хахаа гинэ. Амжилт гой тайлбарлаг шүү нэг гамбачин зэрэг баярлаа. Амжилт найздаж гисэн амжилт хүсье. Жаг мөнсөө чатыг нэрээ алгасгүй унших юм а тий гой чим шиг муухай чим шиг гихгүй юу гэхээ жок гинэ. Айци статарт амжилт залуусаа гэсэн гамбат. Гэхдээ намайг нөгөө би гэхдээ та хийдийнхаа үзэгчдийнхаа энэ комментиг бол би завсарлагааны үеэр чөлөөт цагаараа л уншиж та бүхэн тэгээ санал сэтгэлээ солилцдог шүү дээ. Түүнээс би яг матчин тавалт эхэлсэн вард эд дундаа орсон ийм үед бол би хизээж коммент уншиж бас хүмүүсийг залхаадаг байгаа шүү. Дээрээс нь би нөгөө ингээд хүмүүстэйгээ коммент уншаад бүр сурцсан. Тэгээд намайг хэн нэг нь бичсэн коммент би алгасалгүй удаа нөгөө алгасаад уншсан байх удаа гэж боддог. Дараа надаас миний комментиг уншихаа байцсан уншихгүй байлаа энэ дэрэг гэдэг болцсон хүмүүс. Хак болт өвөөгөө буулгад хахаа гэсэн байна. Бэлгүүн айцсан амжилт хүсье гэсэн байна. Өсгөө хаа өрөөмөн төргий. Болцол өөрчлөгдсөн дэлхийн аврах харыг гисэн гинэ. Оо за наача харин мэдрэмжтэй ихч байна уугүй ганц зэрэг хаа хай. Хоёр багтаа амжилт хүсье гэсэн мань ариун төгсөөр цөрөн жагаан сарны Баатул айци вин chicken dinner гэсэн. Сая арай л муухай мөргөлтлөө манай хоёр гинэ чин зэрэг чанаад тэтгэлгүй авах те айгу онцгой болчлаа. Гэхдээ энд хинч буруугүй. Би буруутай. Энэ гиг фэмийнхэн л буруутай. За юу болсон бэ? Сая л орж ирлээ гэсэн мань Дахан Баатар оргил тавалтын 3 дахь мап сайн хог эхлэх гэж байна. Манай хоёр баг амжилтаа гэсэн Батцул сэргэлэн дорнод хурдгаар утас айци чикний хөл. Яа даханы мөч гэж унших юм надад чинь. Ширчин бимрагч айци сталаар дурагшаа амжилт хүсье гэсэн байна. Буя айци гэсэн жагаан сарны Баатул айци chicken dinner гэсэн Дархан Баатар оргил Эрамира айци сталаар chicken dinner хийсэн үү гэнэ хийгээг байгаа. Chicken дэл үсэх хуснаа гэсэн маань түмэн сайхан. Ариун төгсд орж суран хэдэн өдөр билээ гэнэ магаш явагдаад дэлхийн арга тодорно. Магаш дэлхийн аргын сүүлийн тоглолт болох өдөр. Хай одоо л завтай боллоо. Манайхан алж байна уу юу болж байна гэсэн Монгол хэмээр манайхан арай алж эхлэхгүй байна. Одоо алж эхлэх гэлэж ах шиг байна. Оюун зэрэг Батбаатар chicken гэсэн байна. Мөнзөө таарч болохгүй гэсээр байгаа л мөргүүлчлээ л дээ гэнэ. Харин тийм би бүр ёртой юм шиг за ингэж л camp мөргөдлөж болохгүй шүү гэж солиор саргаад очиод мөргөчлээ. Миний буруу. Жижиг хөл цуглуулад оноо дээшлэн шүү гэнэ. За. Сталарт айци гэсэн маань Батбаатар шагдар. I do not have a comeback to that. So you win this one, 7. Thank you.
Coming back maybe to something that we discussed earlier. Бүрэн жол Чулуунбаатар дүүтэй уулзаад ярьж үзвэл яах бол би ангаасаар чиний царай дуунд манарах байхаа гинэ. Бүрэн жол Чулуунбаатар өө бурхан өшөөдөө. Ганцраг айц. Баасан жон ганцраг маань айц статад let's go залаас урагшаа ураад өгөөрэй гэсэн байна. Hello. Мондог шүү гэсэн байна. Баярлаа. Баяр сайхан жаалуу цогцол статад чекин идэх магадлал өндөр байна гэсэн. Эрхэнбаатар Лоренц байгаа юу наад тэмцээнд чинь гинэ. Битээ солиор Эрхэнбаатар айци алтсталарт мөнгө аавна гэж лам гандан дээр байр гинэ. Come back. Start айци. Time to chicken. Тэгээд эдгээр нэг хөөрхөн юм маск зүгөөж тоглохын хаахаа гинэ. Wait, they started in what position? Get my other cue card. I can tell you, they started 12. With 36 points. Yep, and they currently have... Өнөөдрийн map үзчээр хоорондоо нэлээд завсарлагаантай, хугацаатай болоод байна штэ. Ингэж удах байсан бол усан дороод гараад ирдэг байж гэнэ. Хөөхөөрхөд Баярууд Ханбаатар хай мөнзөө гэсэн маань хай оройм дэргийн ёроо сайхан өнгөрүүлж гэнэ үү? Амралтын драйдтай сайхан өнгөрүүлээд дэлхийн аргынхаа тэнцвэрийг шимтэг үзэж байгаа эцтэй манайхаа. Сонсоод баймар хоолойтой шүү гүнэ хак болт. За хөөх юм Новагийн энэ тоглогчдын фанатууд нь дандаа охтууд байгаа да яг хэсэм дээрээ. It's insane, man. The legacy of a player like that. Одоо чек иднэ гэдэг Жаги Жакаас 2247 төгрөгийн дэнэш орж ирсэн маш их баярлаа. Жаги Жак. Оо яас хөөх охин бэ гинэ батагтах. Өстой гой кастер шүү гэсэн баярлаа. Шинтэд барахгүй маа гинэ. Ноогийнхан бүр цав цагаан царайтай юм бэ гэсэн байна. Парабой царай муутай юм бэ штэ зураг шигэ баймар юм хаахаг наазраgal хэддэх map гэсэн мань гişж байгаа бат сайхан тоглолтын 3 дахь map сайхан map хэлэх гэж байгаа. Чи дуул бол хоолой байна гэнэ бүрэн жаgal Чулуунбаатар. За. Наа царай гэд гуйр шиг царайтай юм аа гэнэ явгнаагна. Эхэлж байгаа муу л гэсэн байна. Эхлээд дундаа орсон 3 дахь map хэлэх гэж байгаа. Гэхдээ Нава амар гэнэ. Бас нэвтрүүлэгч болол окл байх та гинэ. За хурдан эхлүүлээ хийхээ гинэ. Би одоо эхлүүлждэг байсан бол би одоо эхлүүлсэн айл үзэнэ. Данч би эхлүүлж болохгүй хэцүү юм да гэж. Жар сайхан би хот мөнзүг харах гэхээр эзэнтэй болохоор одоо яаж гэхив за эцэн сталарт ураад тастаад өг гинэ. Миний эзэнтэй биш нь яах вэ? Энд өнөөдөр дэлхийн аваргын тэмцээн явагдаж байна. Манайхан IC Sport Godlag Stal бартахын дэлхийн аваргалт Монгол улсыг төлөөж оролцож байна. Сталарт ууртай уухаа монголчууд нь ард нь байгаа шүү л гэж байна. Гар хөлөө амрааж байгаа бизээ гэнэ батгах. Би яг хөө зүгээр 4 дахь map зафын дараа ч юм уу нэг засварлагааных нь үеэр хальт басаад нуруу мурууга амраагаад жоох хөдөлж байгаад орж ирэхгүй яг ингээд бүтэн нөгөө 5 6 цаг сандал дээр суугаад ингээд суучгаар 20 минут нуруу муруу өвтөж штэ. Энэ хаана болж байгаа юм бэ гэн Улаанбаяр ганцраг энэ Индонезийн нийслэл Жакарта хотноо болж байгаа лангийн тэмцээн дэлхийн аварга. Эркэнбек Монголоо амжилт гэсэн байна. Сталарт айц урагшаа гэж шүү. Манайхан бол бас тэгээд энэ хоёр баг тамирчтай үнэхээр гоё дэмжиж байгаа шүү. Үнэхээр чин сэтгэлээсээ халуун зүрхнээсээ монголчууд маань Godlag Stallart болон IC Sport-ийн тамирчтай дэмжээр байна. IC Sport гэсэн Томоока Нова амар бага одоо бол тоглолтын гарах гээд байна л гэж харин тийм ээ. Угаасаа Лано гэсэн маань Баярууд Ганбаатар манай нэг дуулт штэ сонсоогүй юм уу гинэ. Мянга. To some extent, you also said create your own luck. And I think the Vampire staying idle, not making those iterations, is just going to keep them.
Монгол багуудтай амжилт Hagrid гэ 4 coordination илгээсэн баярлаа. Hagrid-та баярлаа. Очиж дэмжих юмсан гэн оюун зэрэг Батбаатар. Ган зэрэг мөнзөө эзэнтэй юм гинэ. Хак бол захиалсан чиг ямар удаж байна хахаа гэсэн байна. Нотог дээрээ дэмжиж байгаа хүмүүс баг нь уулных байх үед юу бодож байдаг болоо гэсэн байна. Гандуулга өглөө 9-оос орой 6 хүртэл суун дунд нь 1 цаг зайны цаг өдөржин суух хэцүү шүү л гэж гандуулга. Монголын топ юм баг байгаа юу л гэж байна. Стал ордох нэг ярьж байгаа болов. Даасран алтан байсалхан IC гэсэн маань хурдан эхлээсээ ажиллаа хиймээр байна гинэ даваа. Анхаа мөхж байгаа л за одоо 4 map 2 баг маань 2 хэрээр нь хувааж авна. Ураад тастаадаг урагшаа залуусаа гэсэн байна. Бэлгүүн монголчууд тарин унш хахаа гинэ. Магад эрдэнэ Ганбаяр над дуугч нь бараг цээжилчихлээ гинэ. Аз жаgal ёо эвлэг гэж янаглчих юм аа хамаг дата дууслаа гинэ хөөхөдөө. Ихтэй ямар нэгэн техникийн жижиг асуудал гарсан учраас яг нэг эхлэх ёстой цагаасаа ингэж хоцроод байна л да. They were here. They did a signing session. They were here. I appreciate it. I'm sure. Yeah. Hopefully. Hey, there's love your mom. He's back. Ай, халаацаж өгөхнэ. You think he did that on purpose? Comeback IC-стал вар гэсэн маань иш ган зэрэг. I think that was the intent, and I think the Google Translate did him dirty. You know. I think you're being nice. I think he really meant to say love your. Энэ юм жижиг техникийн асуудал гарсан. Датагаа ахиухан авахгүй л гэж байна. Ямаг завсралдаг PV пэйж нь хужаа баг үстэй гинэ. Сайн байна гэсэн наах хоёрынхаа сайн уу? Бочлованы манай багууд унлаа шууд классик дарж тэлтэй гаргаж байна да гинэ. Нуура дүү нэрлээ ихчмэн гэсэн байна. Орой минь төргийн нуура. Сайн уу анх хоёрынхаа Vampire ямар улс вэ гэж байна. Vampire ч бас Таиланд. Таиланд шүү. Хоёр удаагийн дэлхийн авраг хай баримттай байсан бол доо сэтгэл авчлаа гинэ. Орой мэндэ зам тавьж байгаа болохоор сүлжээ тасраад үзэж чадсангүй юм. Монгол багууд минь лааж инүүл гэсэн маань цог нам хэмээг марчв. Монгол багууд минь одоохондоо лааж эхлэегүй энэ тун удахгүй лааж эхлэх баха. Анаа бие бод хоёр бага дэмжиж ойрлж байгаа даралтаар харавчваа гинэ ба тогтох. Эхлэхгүй багтаа гэж Жагаас 2247 төгрөгийн дэнэш орж ирлээ. Одоо эхлэх гэж байна. Санхаг дээр манайхан явахгүй маа гэнэ гандуулаа. Көрөд лавга хайна гэсэн мань хай нэгэнд орой минь төргий. Тэнэг тодог нэ Баярбат Ганбаатар. Аливаа тамина шэйр гэсэн байна халуудч байхаар хувцас солилцоод ирээ мүдгүй юм байна хийх гинэ. Манай Монгол тэмцээн болохгүй зүгээр монголчууд нь уухай гээл орилондоо гэж байна. Көрөд лавга хай орой минь төргийн орой сайхан уулж нүү. Тэгтээ таныг бодсондоо л муугар бити бодоорой гинэ. Окей, баярлаа. Баяжгал баяраа хайр орой минь guys, IC сталаар амжилт хийсэн байна. Бид бүхэн энэ хоёр багтаа бүр үнэхээр галалуун сэтгэл дүүрэн тийм одоо энэ мэдэрч байгаа мэдрэмжийг бол нэг үгээр ингээд нэг тодорхойлоод хэлчих хэр болохгүй зүгээр л энэ хамрын самсаа ингэж шархирсан нулимс аягандаа дүүрсэн нэг ийм мэдрэмжийг л би мэдрээд байгаа. Ураад өх бахаа л гэж байна. Чингисийн удам шүү дээ. Одоо алнаа гэсэн маань Hagrid. За ингэж цаахан бай бэлтгэж байгаа юм шиг өнөө тамижид румд орсон бололтой. Тийм байна. За ингэж цаахан байпын тулаанд тавтай морил. Godlag стал ортуулан IC спорттой өндрөөс өндөр амжилтыг хүсээд тоглолтын тайлбарт оръё. Halfway through now, John, as you said, grand finals. Almost there to the end now. IHC in the plane, Vampires already out. Max was saying Зэхүү сайхан байфын онгоцны чиглэл Хатинаас Лакаве чиглэлдээ нисэж өнгөрнө. Тоглолтын яг 50% шүү дээ. Grand Final-ийн тоглолт.
Анета хаанаа гинэ гэртээ байж шүү дээ. Яа хүлээх гэж амьдрах юм аа гинэ. Жаг сайхан чөлөөтэй хувц өмсөө тухтаа сувлаа гэж байна. Манай монголчууд дэлхийн талыг эзэлсэн бол PUBG-гийн чиг иднэ гэсэн байна. Бэлгүүн. За ингээд гой комментуудтай сагог map маань эхлэж байгаа. Bootcamp дээр God-like стартартын буусангүй. Bootcamp дээр influence Kemins бууж байгаа юм байна. Paradise Resort дээр S2G. IT спортын хаа дээр буудлуудыг хийн. За God-like стартартын Nova-тай маш ойрхон буусан. Order дээр ногтоо нэг сталаар дискай өгчих боломжтой. За эгэ main scope-тэй задгай спрей явуулж байгаа ордерыг унахчих боломж байсан да. God-like сталартынд Nova-г унахчих боломж байсан. Сталартын position Nova-тай маш ойрхон төвлөж бас ер нь бол баг албаарч бууж байгаа юм биш үү дээ. Та PUBG тоглолт юм уу нэ тоглолтгүй байх уу дээ. Тоглолтгүй байсан бол би дотор нь орж яг ингэж мэдэж бас гоё тайлбар хийж чадахгүй шүү дээ манайхаа. Нава ордрыг суулгаад өглөө. За гэтээ Jim ирээд хүнээ шууд аваад цааш нь налчих юм байна уу? God-like сталартын Nog-ын талаач ордрыг болол элементэж бүрэн боломжтой байсан. За дэндүү хоол кросс нь гүйснэлтэй сая бол явуулчлаа. Currently, this could be a good game for them to get some points on board. Influence came in down towards boot camp. Alpha 7 not challenging that one out towards the Kawi. Long way to go for them, but again, Sandhawk quite small. Can make these rotates quite easily. Inco deciding to head down towards Sami now. Try and pick up that position, but DRS are very close in the vicinity. Still on the wings. DRS Gaming. For DRS. DRS шүхрнээс бод хөвжил байна гинэ. Chilling right now. They will hit the floor soon enough, and they will have to make their way north. I'm sure Inco also on that south side of the map. Team Inco Becker with a little bit of an outpost in Nanabete to the west side. No real conflict there. Rangel map-тер Famas гарцсан байх юм а тий. Айгүй Famas таалддаг болчихжээ. Famas-тэй буутад айгүй эвгүй байдаг. За Influence Gaming тоглож KS-г God-like style-д action scanner info авцсан. Атлаас нь camp руу н орж ирж байгаа юм. IT Godless STG Cause-ыг хажууханд бол ороод ирсэн. Who are on that north side near Hatin. They've sent Ravenclaw down to control one of the compounds, give themselves a foothold on this area of the map. You've got Wolves crossing on the northern side. DRS Gaming за Stellar Action дээр улаалгаад авчиж байгаа юм KS. Which of these vehicles is exclusive to Sahag гэнэ. Tukshai гэж ямар машин байна дээ. Sahag дээр хамгийн үнэтэй гинэ. Actual position on the map will be taken up quite quickly, so getting people over there nice and early. Монгол хүмүүсээ харааж болох уу гинэ. Гацаад нэг Nagant Derek гацгүй гахана бүр дээш явж үлээ шүү л гэсэн байна. Godless дүүлээ авна гэж. Conqueror гинэ. God-like style-ийн Influence Kemins-ийн хүү шахаад орж ирж байгаа ямар амар ихтгэлтэй явж орж ирд юм бэ. STG Cause IT Zol дээр асын зэний буудлаар ногтоо нэг өгсөн. Одоо IT chicken л гэж манайхан. Зүгээр харцгайдаа манайхан үнэхээр phenomenal. They topped the points tables from that Miramar, even though they didn't get the chicken dinner. A massive point scoring game for them, leaves them 10 points behind Inco. IHC loses Zol to a knock. Not going to get flushed just Influence Love 5 plus cash тэр ногтоо нэг үуч байна. Засталартын эсрэгээрээ 5 flux catch flute зэрэг double knockout Influence Love ашаа арж байгаа double knockout өгсөн. Soke smoke залж 2 хүн дээр revive хийн. First blood-ыг team Nova багтаа авчиж байгаа юм уу? Solus not really going to put too much in the push. Hitting the deck with the back shuffle there. Law will not be able to get those bullets over the top, and Reses should be available here now for Fireflags. Rough position to be in, but again, they need to make their way over towards this western side, so getting here nice and early. Fireflags-ийн бол boot cam-ийн баруун талын 3 vert class-ийн хөө Influence cam-ийн артлаас гарч ирж байгаа юм байна. S2G as well, moving across the bridge on that north side after a little engagement with IHC. They get themselves in over on that northern side of Vampire Sporting тамирчдад S2G Cause Hams-ыг нараад ирсэн дээ. Энд байлчаас S2G болон Vampire-ийн яшиг зүгээр амар штэ.
far to the south, but they are still playing split on that river, trying to control that crossing and find value there. Kelsey gets Швестер стужи Козын октаныг өгсөн. Би бол Vampire Sport-ээс стужиг унгаасаа гэж хүсэж байсан. Гэхдээ стужигийнхнаас Vampire тэр ихний нокаут ирсэн. Vampire Zone дээл хайгандаас гоё л харж лаа байна да. Швецийг хамгаалч нь Козын октанаас Zone маш гоё спэ. Кози дээр амжилттай очлоо. Дахиад Vampire-ийн дээрээс эсрэг талаасаа дээдл high ground-аас Outrage Limax-ийн дээдл high ground-ын спрей өгч байгаа юм байна. За яста Stone бол хэцүү байрлалд орчиж байгаа. Нэг тоглогч алдсан. Vampire Schwafzig Influence came a little by knockdown гэж байна. Influence came in тал руугаа байлж штэ. Нүдэн дээр ноксон Revenge Clave-ыг дуусгах боломжтой эндээс улаацсан байгаа тоглогчийг lead by унгаж чадсангүй. За магадгүй бас харагдахгүй байж магадгүй юм байна. Vampire Revenge Clave дээдлээс Outrage Fnatic QBZ-ийн single shot-аар улаан болгоод өгсөн. Vampire Sport-ийн маш ивгүй байдалд орсон. Тэд хоёр тоглогч алдсан байгаа. Godless Blank гэж Trent Gillen V Godless spray өгсөн. Godless knock-очлоо ороод гэсэн чинь Legend knock-ыг өгчлөө. Godless буцаад татсан гэдэг knock-од орсон. За TTK-ийн шах магадлал өндөртэй Jane Legend хоёр юу их наарцгаая. Legendыг Alex маш гоё спray өгч улааргаад өгсөн. Godless дээшг орж чадаагүй юм уу? Яаж Godless-ыг аврах юм бэ? Smoke ядаж байхгүй байсан юм уу? Godless-ыг Trent Gillen V дуусгачлаа. Сая IC Sport-ын Smoke байгаагүй юу? За хаатын ойролцоо болж байгаа тулаан хаатын ойролцоо Ziola хажуудад Valves team-ийн бүтэн squad руу орж ирсэн. IC Sport-ын хоёр тамирчин цаашаа явъя гэтэл Trent Gillen ч одоо ямар өстэй юм бэ те. Ziola Valves beautiful knockdown-ыг өгчлөө. Alex Dem хоёр ирж хамжаагүй. Дэндөө хоолойгаа да эндээс. Went a little bit better for them than game 2 on the day that is. So hopefully match number 9 they can. Trent Gillen ч харин яста эвгүй байх шүү. Ziola усны төр нокорцоо явж байгаа. Drain дуусгахаар шийдсэн. Ziola-ыг дуусгаж байна. TTK-ийн хоёр дахь elimination point орж байна. If you're on the mountainside, a lot of teams made their way over here preemptively though. So a lot more teams to deal with. Stalwart sends a player into scout versus the guys from Geek Fam. Might be a little bit of an issue for them, but quickly wraps back round and went towards Camp Alpha. Nava Jimmy Stallard Picard knockdown-ыг өглөө. Very tricky situation now with one player down and one player completely on the opposite side of the coast. Яа наагийнхан order пара бош хадаад ирсэн. Stallard топ сугалж авч чадсан хоёр талаач зэрэг шахаж байгаа. Дээлт нэг нокыг өгсөн. Nova-гийн талаачиг топ унгасан. Чичрээд order-ыг бол дуусгацсан байгаа. Sky цаанаас нь хоёр талаач хамгаалмаар байна. Frozen Jimmy хоёр Paraboy Sky ямар хоол явж исэн бэ? Godlike Stallard double knockout-тай болцсон. Sky Paraboy руу хоолын танаас ганцны шотуудыг явуулж байгаа. Sky артлаас нь спэ очиж байна 50% дэмэжтэй. Яста юу нэг юу топик дуусгаад авсан нөгөө өстэй юм шиг таарлаад үзээд ах чинь чаарна. Which means that you can guard them out. And they're at the top of the tables if you take them out of the mix early. Geek Family touch now Frozen data high ground-аас харин энэ удаад спрей өгч Nog-ийнхан бол анхаарлаа data high ground руу хандуулах хэрэгтэй болсон. Godlike Stallard-ийн Team Alpha 7 хоорондоо байлдаж байна. Brazil 2 баг хоорондоо таарсан. Nanabat Alpha 7 Revo-дар амжилттай нокаут гэсэн Mighty руу бас спрей өгöd Backup гэхдээ өөрөө зөрсөн спрендер нь унахад өглөө. Китиг дарна. Influence came in Lil by Vampire Revenge Clave-дар нокаутыг өгч байна. They know they can't really do too much if they got Alpha 7 hounding at their heels.
little bit caught between two very difficult teams at the moment. Alpha 7. За яг уртлын Blues-ын доторх high ground-аас team Inc бол Alpha 7-ыг харчж байгаа. Эндээс rotation би жоохон зайдуу явуулаад Alpha 7-аар тойр руу орох төлөвлөгөөтэй байгаа байх. Nova Frozen Fireboy G-Minor зоны цахаас инхүү team Inc-оор spray өгөөд хоцорч байна. За Godlike Star-ын тэр цаана хоёлаа болсон IT Sport хоёлаага. There's Delta Brew-ийн Sky Only-г дуусгасан. 16 тимийн 55 тоглогч 20 цанаа шахаа явагдаж байгаа. Now the Alpha 7 Jimmy-дэр мөргөөд аваад ирсэн. За энэ ч Nova Alpha 7 дуусгаж өгödэй гэж. Йоо, Jimmy-гийн double knockout-ыг харж гинөө энэ хартаа. Ийм амар тоглогчд байдаг байхan штэ. Alpha 7 double knockout-ыг Jimmy-гээс авсан. Гэхдээ зүгээр хүмүүсээ босгож ирнэ. Nova-гаас инхүү хоёр тоглож үлдэж байгаа. Frozen гадна талаас нээдэг атгаад шахаад аваад ирсэн. Mafia Cedar нээд орох юм бол эвгүүтэндээ Mafia Cedar knockout-ыг өгчлөө. Mighty ганцаараа соолоолсон. Дахиад ч нээд орж ирнэ. Гэтэр ийм л амар тоглолттой хүмүүс байх юм. За Paraboy мэдээж шахаад орчиж байгаа. Alpha 7 Mafia Mighty ганцаараа соолоолсон. Frozen. Oh my gosh. No, гэдэг. Nova 6 нэшнтэй 15 дугаар байранд дуусаж, Alpha 7 16 дугаар байр дээр унсан. Өөрсдийнх нь эдэн дуусаж байна. Five Flags team Inc-тэй badge squash backer-тэй double knockout-ыг үзсэн. Nanobata squash нар үлдсэн байгаа. Five Flags зооны гадна талаас catch Inc backer-тэй дахиад knockout-ыг үзсэн. Алаад байна гэсэн наа очи сая яач хөөрхий умаахан болчлоо. You would expect so. We're on board now with Inco though. Two players remaining in their scrap with Fireflux. Unlucky тоглолтыг хийчлээ шүү Nova-гийн хайрна. Very troublesome for them. За Buriram United-ийн талаар Tiger knockout-тайгаа атлаас Inco Vital'д дуусан. Buriram-аас My Name үлдсэн 14 тимийн 44 тоглогч. Одоо бол IT Godlike Star-аар тоглолтод оролцох зүгээр л гоё позишн зоно центрлээд явчмаар байна. Энд оноо цодод тоглолт хийж байгаа болохоос Classic Map дээр агштай аяр нийцээд. Buriram Kings Geekfam Yuhai knockdown хийсэн зоны цахаас. Geekfam-ийн анхны kill. Still great positioning here for Alter Ego to take it all the way here in this match. Influence Kevin find themselves the very strong compound down towards that eastern side. You just feel надад өглөө манай байтных юм гинэ. Миний хараад хүрсэн юм шиг байна. Five Flags-ийн Inco Vital-ыг дуусгаад авсан. За ийхүү Team Inco нэг elimination-тэй 14 дугаар байранд легенд тоглолтоос гарч 13 тимийн 41-ийн тоглож үлдсэн. За Sky-ийн хажуудаар Influence Kevin-ийн тоглож ойрхон байна уу гэж харж байна. Five Flags-ийн гадна талаас Godlike Star-ын тамирчдын позишнээр шахаж орж ирэх нэ. DRS хараа зоон захлаа л байж байгаа. Манайхан мэднэ нэстэ DRS-ын тоглолтыг энэ харж байна уу? Ингээл зооны захад Blue-сонтойгоо зэрэгцээд зоонтойгоо уралдаал уршилтална. Гэхдээ урталт нь S2G гэдэг айхтар баг байгаа. Хэрвээ эндээс S2G DRS-ыг дуусгачих юм бол яа. 4 AM across the bridge at the north. Fangman-ийн rotation-ыг зоон гараад ирж байгаа. IT спорттой тун ойрхон орж ирлээ шүү. Actually no one in this compound. But they have to move further south on the shift. Alter Ego, I feel like they've been fairly quiet so far. За T2-ийн дээр Daily High Ground руу гарсан. Гэтэ зооны гадна талд байж таарлаа. Яг энэ High Ground-аар зооны центр болчих юм бол бас аюул таардаг өндөрлөг. Honestly, you're on top of the mountain. We'll just try and Fangman-ийн Daily High Ground руугаа гарчих юм бол Trent to kill-тэй байлдчих штэ явууг нь. DRS game зооны захад бүр Blue-ийнхаа гадна талтараа Blaze-ында Killer White унж гин. Зоондоо унаж тоглолт хийн гэнэ нөө юу гэсэн үг вэ? DRS Монголын багтай гинэ. DRS Монголын баг биш ээ. Atriga Potato Valves Memory дээр ногтааныг өгсөн. За Buriram-ийн тоглогчийг Geekfam, Mika харсан. Fireflags-ийн Cage, Soken-аар эргэн дагууд rotation-ийг зооны цахаас орж ирж байгаа. Valves Memory-г унгаж байна. Vampire Stone Trend-ийг Legendary DBS-ээр ногтаан өгсөн. Potato Valves-ийн Remember-ыг knockdown хийсэн. За дуусахаж ирж Alter Ego Limax багийн 2 дахь elimination хийж байна.
Picking up 2 eliminations now. Vampire Storm Trend 2 килийн дуусаж Vampire Sport 1 eliminationтэй 13 дугаар байрандаа дуусаж 12 тимийн 36 тоглож үлдлээ шүү. T2K-ийн уршаага ийшээгээ чичрээд Influence Gamers орж байлгах хэрэгтэй. IC Alex цаана damage аваад л Alex Demar үлдсэн. Geek Fam Snipe дээрээс Delta дээр ногтааны өгсөн. Valve Sport 1 eliminationтэй 12 дугаар байранд дуусаж 11 тимийн 34 тоглож за T2K Jane-ийн Influence Gaming-ийн шууд кампаунтай мөргөөд ирсэн. Ямар зөрөгтэй байна Jane-ийн хувьд. Бүти Squadron Action S2G Cyrus дээр ногтааны өгсөн. Хамсыг зүрлээд акшныг унгаж байна. Хамсыг акшныг дуусгасан. За Godlike Stalk Wartas их усаад татаж үлдлээ. Veganet way. Chaos-ginет Jane дээр орж байгаа юм байна. T2K-ийн бүти Squadron гиндэж орж мөрөглөө л дөө. Fangrim Kinchenek Trend to send this noctanus and Zatonis of Fangrim and from Cross and Google Orches and the 5 flags in Tolachin Solken or Bruram and my name was not in this Harkuan Jute. There's Gianti Kitita Sasha and Trend to get and send this Fangrim and Vivi extra knockdown. Five flags цаана гадна талаас за Соки уршаага явахта хажуудлын Бурира минутын талаачаас damage авч нокрох үед ICDM 5 flags Souls дээр нокдаун өгсөн IC Sport-ийн 5 flags-ын баруун талаад явж байгаа. Influence came in with a compound on the north, can take shots at anyone who moves forwards. Сталортын дууссан. As you said, so much control. 10 тимийн 27 тоглож. Shifts in an awkward spot for them. 4AM smokes out position. The alter ego might have liked to have picked. The Frozen түрүүний гайхалтай тоглолтын replay гэхдээ гайхалтай ч юм уу гайтай ч юм уу тоглолт болсон л та энийг харцгаа хэдэлээ. Might-ийг дуусгаад авсан. Incredible shots. Yeah, there was the nade through the window. За boom. Парабой шидсэн байсан нээднээс өмнө мафиас Might-ийг унгаад татвар тал руу орохт нь буурхорш. Тэр They're in good spirits. They still managed to get 6 eliminations on the game, so it's not the end of the world. But S2G is still in the fight. 9 тимээ 25 тоглож үлдсэн байгаа штэ IC Sport-ийн тэсгэрхтэй байна. Бүрээрээ My Name 5 Flag Soul-ийн артлаас харж өнчнаас нь ухна гэж би хэлээгүй юу. Гэхдээ хажуудлаас нь Lutz дуусгаж байна. За ингээд 9 дугаар байран дээр Buriram United-ийн тэг elimination-тэй тоглолтыг дуусгасан 8 тимээ 24 тоглож үлдлээ. Тоглолтын 5 цааны шахаа явагдаад эхэлсэн байгаа. S2G Cyrus за S2G-ийн зоондоо гоё жижирээсэ гэж бодож шүү. Зооны шахаанд явж байгаа 5 цааны шахаа. Geek Fam you high 5 flag Soul-ыг дахиад knockout хийж байна. S2G-ийн Geek Fam тал руу high ground руу position-ыг булаалгах тань хийн. 13th place, not ideal, 5 eliminations on the game. Could be good for them. S2G Geek Fam-тай хүссэн өсөөгөө байлтан л та яг зороо орох замдан дайрлаж байгаа. There's Gianti Geek Fam you high дээр knockdown өгсөн. S2G Race дээр knockout өгсөн. Geek-тэй S2G Silence Geek Fam-ыг дуусгаж Geek Fam 5 elimination-тэй 8 дугаар байранд дуусгаж чинь. За Alter Ego Limex High Ground-аас S2G Silence-ыг унгаад авсан. Аяа 7 тимийн 17. Бүти Squadron явж байгаа байг бол Alter Ego Limex-ийн ландэлээ High Ground-аас энэ High Ground дээр центр татцсан байж тээ. Alter Ego Limex-ийн гой position дээрээс зохион бодож интернет улсын төлөөлөлд болсон баг таймачд одоо full squad-аар 6 дахь цааны шахаан тоглолтыг хийж байна. Тэд зоонда байгаа. Энэ High Ground бол үнэхээр бас ашигтай High Ground. Influence Gaming-ийн 5 flags Lutz руу болон Souls руу шахаад байгаа. Fangman Swan knockdown болох нь тодорхой болсон. Босоод Molotov дөртөд босоод ирэхэд нь spray өгөөд навколж байгаа. 7 тимийн 10 цунд олж үлдсэн байгаа. Манай хоёр хаана явж байгаа юм бол та одоохондоо харагдахгүй шүү монголчуудаа тэсэн шүү. Fangrim-ийн тэг elimination-д 7 дугаар байран дээр дуусаж 6 тимийн 10 тоглож үлдлээ. Гэхдээ энд байгаа 2 багт анхаарлаа хандуулах хэрэгтэй. Influence Gaming болон Alter Ego Limex-ийн бүтэн squad-д явж байгаа. Гэхдээ энэ 2 баг хоорондоо баг байлдах юм шиг дээ. Зооны цахад байна. Хоёлаа дараагийн зооны шахалтанд rotation хийж буун. За эсвэл яг энэ High Ground-аас Influence Gaming Alter Ego Limex-тэй байлдах хэрэгтэй болно. За 5 flags-ийн гуруула ICRX Demar зооны захаас мөлхөөд л явж байгаа юм байна. Тэсэг хэрэгтэй. Тэр захаас артаас ол хүн байхгүй цэвэр. Lead boy knockdown хийгээд авсан Alter Ego from beat. DRS Gianti 5 flags Souls дээр knockdown өгсөн. DRS-ийн Gianti Souls-ыг дуусгаж 5 flags-аас нэг тамирчныг хэлнэ тийж авсан. DRS сороо талаж
Guarantee үлдсэн байгаа. Influence Chemist knockout-тай болсон. За Alter Ego Limax яг энэ Influence Chemist-тэй байлдаад энэ хоёр баг тоологчдоос ганц нэгээр нь алдах хэрэгтэй байгаа. Алдах хэрэгтэй шүү. Lutzi Grestage Cosi зоон цахад олчраад High Ground-аас knockdown хийж ин. За Alter Ego Limax-ийн Influence Chemist-ийг хоёр талаас нь гоё баваад өгөндөө Potato Kayovski-г knockdown хийсэн. Дахиад Federal дээр Potato дээр High Ground-аас knock-out гэж байна. За Alter Ego Limax-ийн ч үзэгчдийнхаа дуунд бүр яа. Game тавигдчихлаа шүү. 6 тимийн 13 тоглож үлдэж байгаа. Influence Chemist доод талж нокерцсан. Энэ бол сайн мэдээ. Alter Ego Limax-ийн бүтэн скотер явж байгаа. Гэхдээ ганц нэгээр нь DRS Guarantee сада тамирчдаас онжноос нь ухайлхүүдээ гэж итгэл найдвар дүүрэн байна. Тэсэн шүү залуус минь цамцны зах тасарлаа гэнэ. Яа ярахгүй дээ. Alex Galfrego Fnatic дээр хайгандас knockdown хийж н. Potato туусан дотооч буй Lil Boy унгаж н. Дахиад Kayovski-г спрей өгсөн. Гэтэ Kayovski Potato-г унгасан. Яйцгийн ноко босгож ирмээр нь S2G 7 Nation-д 6 дугаар байранд дуусаж заараас нь 5 дугаар байран дээр Influence Chemist дуусаж 3 тимийн 6 тоглож үлдсэн. Араас нь 4 дугаар байранд IC Sport 2 Nation-д 4 дээр унсан. Oh my gosh, DRS Guarantee үлдчихэл байдаг шүү. Хингжил тогломоор байна штэ. Ядчил ингэж снэк хэлмээр байна. Guarantee 5 flags-ын catch яг уртлын хатан дээр нь байгаа. Guarantee catch дуусгаад авсан. За хоёр тимийн 5 буюу 5 flags-ын садад тоглож эсрэг Alter Ego Limax-ийн гэтээ дуа ноктаага тоглож Pombi үндсэндээ 5 flags-ын catch-тэй үзэж байна. Цаана тоглогчдоор revive хийж байгаа. Catch High Ground-ыг эзлээд дэше шахтан. За Alter Ego Limax-ийн чиг идэрсэн Индонез шүдэг байлгуулах юм байгаа зү. Alter Ego Limax-ийн чиг идэж байна. Яа. Ортон даяар хашгиралдж байна. Индонез чуд баярлаж байна. High and proud there and lift them out from the bottom of the lobby. A really well done game. За бид нар ч бас хэрвээ ингэж зохион байгуулж орны хүмүүс байсан бол ингэж л баярлаж хөөрн ингэж л орилдох байсан баг. Зяныг иймэрхүү тоглолт яад дууслаа манайхаа. Alter Ego гэнэ. Potato-г 567 damage-ийг дөрвөлн нэшнтэй үзүүлж энэхүү map дээр Sanhok map-ийн үндсэндээ MVP тоглолцоор шалгарч байгаа юм байна. Influence Chemist-тэй амар байлтлаа л та. Сайн байлтсан. Ахад room нэг юм гинэ. 9-оос хойш room нэ. Алах байсан шүү дээ багад Эрдэнэ 2. Яа манлаа 2 сая зүгээр снэклэл явж байхгүй дээ. Манай 2 сая зүгээр снэклэл явж байхгүй дээ гэж чинь. Юу нь снэклэл явж исэн гэтээ Alter Ego Limax-ийн хувьд бол яг энэ нөгөө зооны зүүн урд захын high ground дээр байж исэн учраас снэклж исэн багт нь л харсан байх гэж би бодож байна да яг. Одоо хайлтцаас бас тодорхой хараа. Юу нь бол зооны цахаас манай 2 ч юм бол снэклэл дөгчихсөн шүү дээ. Уг нь бол би сейв тоглоод ингээд снэклсэн чигээр орж ирээд тэгээд би Alter Ego Limax болон Influence Chemist хоёрын хоорондох дайн тулаан өрнөд эхлэнгүүд би дотроо маш баяртай байсан аахгүй. Яг бол бүтэн сквотер явж байгаа хоёр баг мэдээж дайдах юм бол ямар нэгэн байдлаар баг тамиртай алтна хүний тоо цөөрнө гэсэн бодолтой байсан. Яа, үндснийхээ бүжиг хийгээд эн чин залуучуудаа алж ийн үү? Яа, сүртэй. Сүүлийн таад үлдэж бол болоо гэсэн Бацүл сэргэлэн за яг хаа дараагийнх дээр алнаа л гэж ёо манай 2 сая. За манайхан муулахгүй шүү гэнэ баяр цагаан жандаа цогцол IC болж байна эртэл унахгүй байхад болно. Ер нь бол топ таард үлдсэн тоглолтыг хийгээд яваад ин гэдэг бол оноо аваад оноо авалтаа нэмээд л явж байгаа гэсэн тоглолт бол явахт нь хэдийгээр чек идэхгүй ч гэсэн overall rank-ийн нэгээр гарч ирдэг тохиолдол зөндөө байдаг. Low ground гэдэг утгаараа Alter Ego Limax дээр байсан, high ground дээр байсан энэ багийн хувьд бол үнэндээ давуу талыг бүх боломж нөхцөл бололцоогоор ашиглацлаа гэж хэлмээр байна. Хамгийн том өрсөлдөгч буюу хамгийн одоо full squad-ээр явж байгаа Influence Chemist-тэй маш сайн байлсан Potato гэдэг тоглож энэ high ground бол яг зооны центр байх юм бол үнэхээр ашигтай байдаг гэж би хэлээд байгаа юм. Учир нь энэ
has kind of switched up the top of the leaderboards just a little bit. DRC Gianti ухтлээ бас гяндаж байгаа цааны захад. I was surprised that Nova was still so pleased with that result. Нэг чикэнсэн бом баяр хаахаа гэнэ харин тэглэв авах те. Ингээл яваад байвал 3-т орчхоор байна гэсэн маань уугна Нова гоё унсантэй тэмцээнд болж байгаа газарт нь монгол хүмүүс байгаа мó гэнэ магадгүй Индонезид амьдардаг ажилдаг хүмүүс бас байж болно шүү дээ. Эсвэл жуучлаар явж байгаа хүмүүс байж болно байдаг гэж магадгүй. Гэтэ тэр чи ялгаж харна гэдэг боломж байхгүй. Эртээ цохихгүй далаа монгол чик эзэн үү гэнэ монгол баг тамирчид одоогор бол чик идэж чадаагүй байна. Ног их гоё өглөө гэж харин тийм ээ. High for full гэдгээ нэг сонин хэлхийн тэрнээс каст гоё шүү гэнэ Далхсрын Ганбаатар уучлаарай. High ground. За одоо Далхсрын Ганбаатархаар одоо яг юу гэж хэлэх ёстой юм бол энэ тэнд ингээд нэг юм ганц нэг юм яриад явждаг сонин трол юм сонин хүмүүс бас байх юм аа. За түрүүгийн Nova болон Alpha 7-ийн хоорондох тулааны replay. STG бол яг Gig Fam яг энэ позишныг эзэлж авахын тулд маш гайхамшигтай унгааж орж ирсэн. За энэ дээдлээс гарч иж Potato гин high ground бол үнэхээр энэ доор явж байгаа хүмүүсийг галхан дээр тавьсан мэт харж байгаа штэ. Alter Ego Climax зохион байгуулагч Индонез улсын төлөөлөл урилгаар орж байгаа баг. Сталарт нүднээс гарчлаа, бүр үрдчлөө, сүүлдээ хүлээлттэй арай л өндөр тавьчихсан байж адгийн уу Alter Ego Chicken дээд байхад гинэ. Аквар IC энэ удаа төрүүлэхгүй юм байна. Дахиад 3-т орчихоо. За яах вэ гинэ. Өөртөө нээдэнд өгсөн шүү гинэ. Одоо дахиад хэдэн удаа үзүүлээ. Одоо 3 map-ын тоглолт байгаа. Сталарт дэлхийн авгад орохоор нэг муу болчихын сонин бусдаар алдсан штэ л гин. Сталарт нэрээ дэлхийн авгад урамгүй юм аа 22 онд яалаа 8 дараад ирсэн л гэж байна. Манай баг гиндгэр банд дээрээс гинэ батгаар шагдарах. Танаа баг уу. Alter Ego Climax-ийн 20 цагаан тоотал поинт гэнэ хүн маяг дээр судалж чадсан. IT Sport-ийн 10 оноотой унаж байгаа Godlike Stalwart-ийн маань 2 оноотой энэхүү сайхан мапыг дуусгалаа. Сүүлийн хоёр дээр Монгол баг чик иднэ гэж манайхан бол итгэл сэтгэлээ хизээч алдахгүй үргэлж итгэсээр бүр эцсийн мөч хүртэл Монгол хоёр баг танартай бид бүхэн дэмжих болно. Тиминко бол STG байршлаа хадгалсан. За Influence Gaming-с бол дахиад дэше гурвалгаа агсан тоглолтыг хийжлээ. Team Nova 4-р байран дээр хിവэрэ байгаа бол Alpha 7 нэг доошо буусан. За DRS-ийн 6-аар өгсөж гарч ирсэн. Train to Kill 7-р байран дээр Gig Fam 8-ыг хадгалсан бол IT Sport-ийн 9 рүү орж ирсэн байх уу. За 11 дээр байгаа баг тамирчид. Prozit мөх тамир тамаараа beautiful caster good luck гэсэн баярлаа. Сталарт эхлэхгүй байна. Nova Stallart 2-ыг 3 дахь өдрөөс эхэлнэ л гэж байна. Дараагийнх дээр огших байхдаа Godless салив залуу мань чи чаднаа гэсэн байна. За ингээд IT Sport 12 л бүр унж байгаа юм. 10 авахад 59 поинттай болсон. Five Flags-ийн 9-р байрлал дэше яхаж гарч ирсэн. Fangerman, Valve Sport, IT Sport-ийн нэг байр даашаа ухарсан. Alter Ego Climax 13 дахь байрлал 57 поинттай болж гарч ирлээ. Магад эрдэнэ ган баяр дараагийнх дээр огших байхтаа л гэж. Jag Nova яа бас галцуу баг шүү. Манай хоёр зүгээрээ болонда зүгээр цом авнаа л гэж байна. Баава тэгш хоёр IT 6-т явж байгаа мó гэнэ. IT Sport-ийн 10 хоёр дээр явж гинэ. За ингээд бид бүхэн хоёр Ирангал нэг Мирамар мапын тоглолтыг хүлээн авч үзэх болно. Ирангал маптай буудаг баг тамирчны буултуудыг бид бүхэнд харуулж байна. Би бол очроод шаахан шалаарч чинь даа л гэнэ. Зүгээрдээ унах нэг өдөр байхад босох нэг өдөр байгаа. Дэлхийн ранкинг 1-2 ямар муу байна л гэж наадж байгаа. Ер нь л утасны санаас компьютерийн санаас хүнийг шүүмжлэх
ego here. Over here. Харлуулах маш амархан байдаг. Not only just their positioning that I loved in that Sandhawk, I love the aggressiveness. I love that they were willing to just try to look for those extra points in regards to eliminations. IC амжилт залуусаа гэсэн маань Гамбаяр Гамбат IC Сталарт вин chicken dinner уушаад ураад уухаа өгдөө гуйдаа л гэж чинь. Даатарч өсөх нэм Сталарт баг нэг л биш байна л гэсэн байна. They better continue to do that because I'm going to be getting myself a scarf if they continue to do this. It is absolutely crazy. Honestly, the ground was shaking. Зэнгэд тоглолтын 4 дахь map ихлэд 7 минут хугацаа үлдсэн байгаа. The energy is just out of the charts. Let's take a look at the teams to watch from both of you really quickly. Зэнгэд STG авторыг Limax IT Sport-ыг Max Men хувьд таамаг төвшүүлсэн бол The 7 VG Alpha 7 авторыг Limax Vampire Sport-ыг chicken иднэ. За тоглолтод хамгийн сайн олцсноо гэсэн таамгийг төвшүүлж байна шүү. This is like kind of my I want to see them present. And right now they've not been really there too heavily throughout today's matches. Only that big. Бостгинда та нар хараарай гэсэн байна. Одоо жинхэнэ хийн би мэдрээ л дэлхийн тэмцээн юм уу? Дэлхийн авах шалралт тэмцээн явагдаж байгаа юм хэрэг мөн ирмүнэ. Яа, манай хоёр тим ямар cringe юм бэ гэж юм уу? Share хийсэн гэнэ мара баярлаа. Chicken гэсэн байна. Chicken идэх нь бид бүхэн тийсэн ядаа хүлээж байгаа. Have seen these last matches in terms of A7 at least because they've just not shown up at all. Yeah, I mean it's now 5 games straight. Одоо гой тоглолт хийн заа юу л ч. Дооч баяр магна манайхан чаднаа нэг chicken dinner хоёрхан дундаж тоглолт дэшээ гаргаад ирэн штэ л гэсэн байна. Мөн хөрдөн зүгээр ногийн triple trophy харчаа. Угаасаа үзэх юмгүй тэмцээн болж байна. Юм чи итмээргөө санагдчихлаа гэнэ мөн хэрнэ. Ийм амархан уу? Ийм амархан бууж өгөх байсан юм уу? Max Man нэл талдаа асууж байгаа хахаа гэнэ. Continue on the great changes that they've been doing, continue in the macro and continue to just take advantage of the aggressiveness. If they do put themselves in a great situation like they did there in Sandhawk in this next Erangel, I'm hoping they continue to do that too. And then I have Vampire Esports because I remember you told me something earlier, Maxman. Yeah, I had a little chat with Corby over there. We got some food and we're like, oh, wait a minute, let's have a little quick chat. And he said for the first time, Vampire, after this previous match, starting right now in this next game coming up very soon. Амра хөөрхөн мөнзөө хнэ баярлаа. Жаг. Эцсийн үзэгчийн эцсийн үзнийхээ дараа шүүмжлээ хэлэлтэй манайхаа юмны төрөнд янз бүрийн юм яриад байх юм бас л хэцүү хүмүүс шүү гэсэн мэж жаг. Mark of these finals, they can still make massive adaptations in the rankings. We did. 9th match has been played and changes coming to Vampire. That does sound good because you really do need them to perform. And ICC хэдвэл нэлээд дэше гарах уу гэсэн байна. Ер нь бол top 8-аас тэгш орох боломжтой. Зүгээр тим юм байдаг юм аа. Одоо яг chicken амжилт монголчуудаа гэсэн маань гаандахт амжилт сөрөн. And sure, it is Sanhok. Sometimes that can be a little bit unpredictable, but we've seen A7, for example, the losing streak kind of continues. Is that something you guys are worried about in terms of being on top? Зис анхны дэлхийн авахт нэгээр гарч байсан удаа би шүү л. Алтан гэрлийнх манд хайц одоо чек идвэл баг ихний 5 руу орох нэ л гэсэн байна. Зя манайхан тэгээд тоглолтын 4 дахь map тоглолт болол дэлхийн авахын тоглолт бол 50% орчихсан байгаа. Боломж шанс бол мэдээж байна. Одоо тэр боломжуудыг ашиглах хэрэгтэй байна. Одоо үнэхээр тоглолтоо гаргах хэрэгтэй байна. Манай хоёр баг нэг чекэнд үл дийлдэхгүй 10-аас дээш кил хийдэг штэ гэж энэ зүгээрээ манайхаа юм нэгээр дуусах биш ахаа тоглолт байна. Манай хоёр юм дуулгыг итгэж байгаа гэсэн байна. Нэг хамглан одоо алнаа гэсэн бол бацууд сэргэлэн одоо Erangel юм чин алнаа л гэж байна. Түмэн сайхан манай хэд салж яваад тэгээд бинэ барих ямар ч нөхцөлгүй болоод байх шиг байна. Ууланд бөөндөө яваад зоон гой татчихулч манай хэд асуудалгүй юм нэгээр дуусахгүй юм нэгээр дуусахгүй гэсэн байна. Хоёр дараас нь чек идвэл асуудал алгаа гэж байна. Баскет ашнам одоо стадавд чекэнд нэ easy peasy lemon squeezy гэнэ. Наран мэл Гамбатар ха орой минь өөдрөг байх хэрэгтэй тэмцээн дөнгөж талдаа л орж штэ гэсэн байна тэлгүй ах уу. Сая худлуу байсан л гэж.
you are never going to be safe until that very, very last game. And with that said, I mean, let me just say something in regards to that. If Alpha 7, if they can pull off a win and back it up with a nice amount of eliminations, they're going to be back in the mix. Their confidence is going to be up. And then we're going to be seeing that Alpha 7 that we saw yesterday at the beginning of the 3 matches. Rangel match Knights-ийн дош бистэй гэсэн магад ирдэн Ганбаяр Батар шагдарах Knights-ийн статаар залуу сайн байна л гэж хаг гэд удахгүй бүгдээрээ баяраа тэмдэглэнэ гэсэн Жагасаны Баталд win chicken Knights гэсэн байна. Then they actually started coming back into this game, and that was the Fireflies that we knew, popping off shots. Fireflies, I think one of you had that in that prediction as well, if I'm not mistaken. You did. What's your hopes for them? My hopes for them is for them to continue and to just move up that leaderboard. We saw them yesterday. They ended up getting a win. And then after that, there was nothing. It was a bunch of crickets. I don't want that. I don't want it to be like this right now after that, Sandhawk. After that performance. Crickets? Yeah. Fair enough. Okay, I'm not going to go into that. It's a saying. It's a saying. Heard it. Let's hope it's not going to be. Бүрэн Жалчулаанбаатар мөнсө бүжиглээд өг сайхан хүүхэн харахаар ирчүүд бид амиа өхөөс буцахгүй уйлаар гинэ. Ой. Халука хаа өрөөмд гэсэн мань өрөөмд гэлука. Баяр сайхан жанлаа цацал дэлхийн шилдэгүүд шүү. Хоёроос бусна л гэж. I love it. That's all I want. Just more fun. More all the time. Well, this week is going to be a lot of fun. Too much fun. It right now is a lot of fun. Maybe. I don't think so. Maybe just enough fun. This is the right amount of fun. But that can also okay, whatever. We won't get into the semantics of how to have fun. I'm I sure will. you guys know plenty. Одоо чихэн үзүүлээд өг бид дэвшлээ. Захаа мошгоод дэмжнэ уухаа гэсэн мань ган татах нэмжилсэрэн их хамгаалан одоо гой догдолж байгаа хаа л гэж наги хаги хаа өрөөм дэргээрөө сайхан үрлж гинөө. Жаг айци стал хот тавлага манайхан уухаа бүгд нэгдэж чадвал юу ч дийлдэхгүй уухаа гэсэн байна. Ирхэс баяр набо сталарт нээдлээд гуршаа болоосаа гэж шүү. Evermore evolve. За guys твчи итгээд хүлээвэл тэгээд ялнаа тэсвэр. Сталарт айцаа юм ажиглаад байх шиг харагдаад байх юм миний бодлоор гнөө наавна. Укати би өрөөмөнд chicken dinner айци сталарт гэсэн байна. Баярлалаа өрөөмөнд дэргий. Зэнгэ тоолын дөрөвдөх map эхлэж байгаа учраас камера аваад Ирангл map-ийн тайлбарт орё хоёр багта амжилт хүсье. Бид бүгдийг огшооно гэдэгт итгэлтэй шүү. Vampire Esports getting out the plane very late here. A west side plane isolates places like Milta, like Lipovka. Be a little bit harder to get to. Novo potentially. Миний 20 секунд хоцорч ийн гэж байхаа энэ шууд дээр нь дарагдчих жаа одоо. We haven't seen too many teams really target that as a main drop. So there might be a little bit of an opening there, but there's certainly going to be a couple who are going for it as a backup drop location. Зэнга Севернигээс Приморс чиглэлд онгоцны нислэг үлдэгдсэн. T2K will be out and over it very, very quickly. Inco breaking out wide a little bit further west for them. They'll head towards Commission. YouTube дэх баха. Swing down towards Yasnaya in the next couple of minutes. Мөнгө эртэн барах өрөөмөнд ажил сайн уу про. Really big game here now for Alpha 7. Get things back on track. 3 сая үнэтэй манай 2 баг орох нь том амжилтаа гэсэн мэт баяр сайхан жанлаа цогцоллоо. The only 2 more matches after this one before we head into that final run towards that grand finals itself. See exactly who will take the prize home, and now it's no longer a case of Nova not being in the picture. Could have been anyone towards the top, but now Nova is really chasing after this one. That's a hard northern circle they're playing, though. It's going to go all the way up north. Slap bang on top of T2K. T2K-ийн ямар аттай мэ Pleasant Center Severnid татсан. Шантүкэл бол тоглолтын торгон центр хэсэгт байгаа гэсэн үг. Мууса хужааг нэ дарга байна уу гэнэ байгаа да. Mythic all the way to the northeast side and a compound closer towards shooting range. Actually, Carrillo sending out. Дарга байна хтах. Bit of a change of pace here for Alpha 7. I like this as well. It's a good adjustment. Considering we saw 4 AM get ahead of them, and they were a bit worried to move off to that eastern side. Instead, now they have Carrillo towards Zaki. Бүрээр минуттай ажуудад гоодлаг стал ордох rotation нэгэ зүрсэн. Influence came-ins зүрж байгаа юм байна. Гэх тийм билэгт. Стал ордохын юу хийж байгаа вэ гэж бодлоо сүлтээ. Ама стал орд go гэсэн байна.
Influence Kevin and Yasnaya can quickly get across the bridge as well, and Inco opt to head up towards Stalber. In fact, as soon as they saw that circle pop, they stopped moving down towards Yasnaya, picked up some of the more likely vehicles in that area towards Stalber. Шууд видео call хийж орж ирдэг хүмүүс ямар хэцүү вэ? It's been a fair few times in the last couple of games that they have been outside of the circle with no real hope to actually push through the masses of teams that were ahead of them. Geek Fam. За Geek Fam Fairfire дээр энэ хөллөд хийж байгаа. Galaxy Star-ын Nova явах чиглэл рүүгээ сосын Fairfire-ийн гүрний кампууд дээр л хийж байгаа юм байна. Godlike Stalwart, they dropped long and late towards Novo and military base. They won't have had the most time in the world to get this loot on board. See level 1 helmet invest there, full top. Wolves making their rotation as well. That's right up the center, north from Pachinki. Moving up to the church now, a launching point towards the ruins, potentially up towards Rosso. Pachinki always a great... Тодон андаа ярта хайртай шүү өгсөн минь Баярат Ганбаатар. Be able to rotate fairly easily from that spot. Buddhadam really not had breakout performance as of yet. Alter Ego, in fact, passing them now with 57 points in 13th place. In a really good position to actually start catching up a lot of these other teams towards 7th. Одоо Чикидиа өсөж байна. Jagged Jacket 2247 төгрөгийн дэнэш орж ирсэн. Jagged Jack баярлаа. S2G falling behind on that metric, but it is still very, very close. And then third and fourth is Team-Inco. За, Severny-руу. Severny-ийн зүүнтлийн Warehouse-тай байшингийн атласын хуу Team-Inco орж ирж байгаа юм. Мэдээж Severny-ийн навцаа Trent kill-ийн таарсан сайн дэш. Rick 2-ыг олж харсан Team-Inco нэнэбэт Squash нар доошоо татаж байна. Зорго маш эрт центрлэж орж ирсэн Team-Inco. Өөдөн модом сайн айнагнд оройн төргийн яриар сайхан гөрүүлж байна уу? Getting the boots dug into the ground. Get something done here because it's really starting to slip away from him a little bit. Nova ahead of the 82, tied with Influence Kemin, 82 points apiece. Influence Kemin drawing ahead now of Alpha 7. It's kind of what I expected as well. This team was a favourite of mine, honestly, coming from Americas. They just looked leagues ahead of most Western teams, in fact. За team нэг хамарчин Frozen George Unjing артлаар гүүрээр rotation хийгээд явж байх юм. Yeah, I think Influence Kemin definitely that favorite Brazil team for me. Инхнаар инхүү шин Indonesia Togenter бол 10 м улаан цагаан даав байхад хангалттай хахаа гинэ. Хайртай шүү тодоо гэсэн манд Баярат Ганбаатар. Alter Ego Limax. Стадарт айц одоо ална айцгийн доош юм чинь гинэ. Coming into PMGC, we were worried about S2G, blank. We were worried that this was a team that had dropped off a little bit, qualified through PMGC points, remember, to the group stages, and didn't manage to get one of those top spots in the European regional, which would have seen them in had they not been up the top for the shooting range in the орчимд за S2G from the PMPL from Turkey. So яг дэдлээ хаяг гамднс фон ангер манайхан орж ирж байна. They absolutely blasted out, and now here they are in Jakarta in the finals, tied for the top spot. This is a team that I don't think too many are going to be worried about from here on out. Yeah, some seriously clutch players. Дэмдэрч мөнзөө хайртай шүү гинэ. The group stage as well with some seriously potent moments from them. I think there's a player on that team that I kind of discount, honestly. I think every single player has their own role to play. Every single one of those players can become the fragger if necessary, which is really good. Valves team Valves school арчмаас rotation нэгэд гарч ирж байгаа. За ер нь бол баг тамирч rotation мэдээж хойд зах руугаа төвлөрнө. Severny центрт place on татсан. T2K would get some more points on the board. Currently in 7th place, not doing too badly for themselves. A lot of ties at the moment though. 63 and 63 between Fireflux and 4am. 67 and 67 between T2K and Geek. Again, this is just one of those lobbies where we have a real even spacing
of points, starting to break away a little bit now towards that. Манайхан яван чангарнаа бас өг эцгийн юм байгаад байх шиг байгаамаа гэнэ базар атхан баяр. Өг эцгийн юм уу? За ийхүү ихний зооны шахаа явагдаж дуусгаад 45 секундын хугацаа үлдсэн байгаа энэ мөчөд. Vampire Sport-ын тамирчид. And unfortunately for them, not changing anything means that they are going to Ховскила цэцгээс 5 каднаа шоорж өглөө. Хоёр дэдэ маш баярлаа. Амьдрал нь нааж байгаа хамгийн сайн сайхан хүсье. Мөнхөөс болон ураад өгөө гэж гам болт яг энэ матч дээр IC чек хийдэн гэж орж ирээд байх юм аа. Тэгсэн мэт зориг хаа хиддэг map гэсэн тоглолтын 4 дахь map явагдаж байгаа. Адрыг лаймгс хажуудлаас Volts-ын тамирчид rotation-тэй өнгөрсөн memory-г суулж чадсангүй. Тэр жилийн дэлхийн авгаар сүүлийн өдөр сэвсэн байдаг шүү IC гэсэн натан гэрлагий. Valve Sport-ын тамирчид за rotation бас замраг болж шүү. Цааталт нь Fun Angry-ийн зөрөөд өнгөрсөн. За юу болж байна нэ? Сая л ажил тарлаа гинэ. Тоглолтын 4 дахь map явагдаж байна. Nova STG дээр мөргөж орж ирсэн. За Nova-гийнхэн ч Paraboy-д нокаутыг өгсөн. Гэхдээ Order-ын ч Raze-ийг унгад авч байна. Paraboy G-мээр double knockout-тойгоо Order уулаан болсон. За STG Hamsig side-с side-с машинаас бохтой дэмэж аваад knockdown-аач Paraboy дуусгаад авсан Hamsig. Одоо татагч нь net моолог битүү хийх хэрэгтэй гисэн чинь эсрэг талаас нь баруун талын хавьгаандаас Alpha 7 шахаж орж ирлээ. Alpha 7-ийн нэгэнтэй орж ирж энэ ч байлтнаа. Might-ийг шахаж орж ирсэн. STG Cosy-г дуусгахаар шийдсэн. STG-г дуусгаж байгаа юм шиг байна. Cosy үлдэж байгаа. Alpha 7-ийн дахиад шахаж орж ирсэн бол энд Nova-гийнх бас Alpha 7 eliminated хийж боломжтой байсан шүү. Frozen Order 2 kit зад boost дөрөв басаад ирсэн. IC Demo Alpha 7 Carilla-г knockdown хийсэн. Carilla дуусгаж авч байна. S2G нэг elimination-тэй 16 дээр унсан. Alpha 7-ийн тоглогчдыг агталт knockdown хийсэн IC Sport-ийн Nova Jimmy дээр хардаа дээр нокорсон мөлхөд явчихдаг шүү. Order Frozen 2-ын аман дотор сууж байгаа. Going to be peppering them from the back now as well. Two players underground, Order and Frozen for Nova. Zioли артлаас Alpha 7 Mafia spray өгсөн. За Demo-г knockdown хийж Alpha 7-ийн Demo-г дуусгахад Mafia-с оролцож байгаа. Гэтэ Ziol мөргөж очиад хүнээ бас бариул барьж Alpha 7-ийн дэс гэтэ мөргөчнөө энэ хардаа. Энэ сэрэлтэй гарууд байна өө. Шууд мөргөнө гэж штэ. Jimmy-г дуусгаад авсан. Frozen Order гаж Alpha 7 байлахгүй болохгүй байна да. Alpha 7 IC Sport тал руугаа биш нааша Alpha 7 Nova тал руугаа байлах нь зүйтэй штэ. Зөв. Нааша рүүдээс энэ хооронд IC Sport-ын хүмүүсээ босгоод ирэндээ Alpha 7 Nova-тай байлдаж байгаа 4-3 өдөр байлаа. Alpha 7-ийн Nova-гийн эсрэг хийн. 3 эсрэг 2 юм байна. Alpha 7 энд тоглож дуусгацсан байдаг шүү. IC Sport-ын босоод ирнэц босоод ирсэн байдаг юм аа. Нэг тийм болох гэдэг би өөр зөнгөөр мэдрээд байна. Godlike Star-Lord-ын тоглогч төр knockout ирсэн байгаа. Хүнээ босгож ирж байгаа гэдэгт найд чинь. За Frozen Order 2 аман дотроос Nova-гийн доо тоглож Alpha 7-ийн бол 3-2 дуйлыг. Alpha 7-тэй IC Sport-ын тамирчид Alpha 7 руугаа эсрэг талын мөгнөөс нэг хөө байлдан нэг хийж байгаа. Эсрэгээр Alpha 7-ийн артлаас бол дарамтыг үзүүлчихнэ. Geekfam UI Star-Lord-ийн долгож action-ыг rotation дээр суутагтаад болоо. Артлаас нь Sky орж ижсэн буцаад ачаа. Geekfam-ийн Rosaki артлын гүүрэн дээр инхүү атак хийжсэн байна штэ. UI Star-Lord-ийн action-ыг дуусгаад авсан. Мухайра хай.
Valves remember Fireman Svander DBS Nocturne was some Fireman good show Valves in memory on trend. Remember VVX Nocturne was in Kinchen Tahat Nakas and good show. Remember on some beautiful Svanning on some Fireman nothing Valves it was a job sign. Get Valves team nation te around out of the Dosa trend. Arvan drone team in Taiwan that the sites but on severe neuroparently came from Shaka Georges and Hajatan. 5 flux in temperature yak or Tammy or Tling came found there. Alpha 7 Unfortunate games for 4am. Not quite able to get as far as they'd like, and I think some of that has been due to circles today. Atragalaimx Geek Fam Mikata rotation дэрсэн дэм root руу шахчих боломжтойсэн. Гэтэ шууд даалгын camp руу цуглаж байгаа юм байна. Geek Fam-ийн rotation хийгээд заан цаглаад явж байгаа. Stallard Sky Pika-нар цааталтанд бас явж байгаа маань. Hotlin camp руу Godlike Stallard-ийн 3 тамирч явсан. Geek Fam дээр rotation яг зэрсэд орж ирлээ. Hopsleon nice байна массиста гэсэн байна. За дүүдэ баш баярлаа. Дүүгээ гэр бүлд хамгийн сайн цагны хүсв өрөө 20 гад энэ шилгээсэн байна. Баярлаа. Яагаад ч монголчууд чиг идэх юм шиг санагдаад байна шүү. Харин тийм байгаа. Гэхдээ энийг хэдэлээ эрт ярихгүй шүү. Одоо комментэнд нэг юм хүн бичихгүй шүү. Цагаан ялам хүрчих гээд байна. I got the stemmer double knockout. Alex Yalner 5 flag Soulless шахаж чадсан. Soulless-ыг Alex knockdown гэсэн. За андуураад ороо Soulless. IT spot руу шахах гинөө. За Alex stemmer revive хийн. Зиол наашаа Godster хэрхэн revive хийхэ. Catch мэдээ Soulless-ыг аргална. За Зиол уртаа Alpha 7-тай байдаж байгаа юм байна. Гатласыг Зиол хөө барих хэрэгтэй. Soulless нан 5 flags-ын smoke-лж жагаад барина. За Soke дахиад knockout, double knockout-ыг United Sportless 5 flags дээр өгсөн. Гэхдээ demo дээр Alpha 7 Might-ийн нэд орчлоо. Might-ийг шахаад уушаа явцсан. Alex Might-ийг хамгаасан тоглолтыг хийхдээ Reva атлаас нь дахиад нэдийг атгаад ирж байна. Severnig энэ байшин даамжтай дайн болохнаа Зиол гадна талд гүгөөд байгаа. Дэмаг босож ирэх хэрэгтэй нэ Alex. За ушаага нэт мооло явуулж иж Alpha 7-ыг наашин шахуулахгүй байхад энэ хооронд гэхдээ демо дээр Alex Gilts Гясхан шиг revive хийгээд босгоод ирэх хэрэгтэй шүү. IT Sport Alpha 7 бол гэхдээ гуруулааш та карьераа алдсан 3-1 бүрэлдэхүүнтэй хүний дутуутай. За 5 flags алтна. Ер нь IT Sport-ийн яг Severnig-ийн баруунтлын зооны энэ кемпүүд дээр Сэндэж байрлал 2 багийн дунд орчлоо. Geek Fam-ийн бүрэрам Tiger-ийн яг байсан кемпаунд эзэлж орж ирсэн. Tiger амжаад warehouse руу татсан. IT got the Alpha 7 Mafia-с дээр knockdown өгсөн. Geek Fam Alter-ыг Limax-тай байлдаж байгаа. Дэмждэг шүү мөн зам мөнхөөс гээд 10 гад нэш орж ирлээ. Мөнхөөс та баярлаа. Geek Fam Alter-ыг Limax-тай үзэж таж үсэрч наалтаж байгаа шүү дээ. Geek Fam Alter-ыг Vena Fombid накарсан Vena ганцараас хоолоо 3 үнэтэй тэгээд яа Geek Fam-ийн талаач юу хай дуусгаад авчихдээ шүү. Damn rude Geek Fam Vena тэдвэт Vena Geek Fam Snipe Steve-с дуусгаж байна. 13 тимэд 43 талаач Alter-ыг Limax-ийн нэг л нэшнтэй 14-д дууссан. За Stallard-ийн Pika дээр Buriram-ийн талаач орж ирсэн. Гэтэ Sky Deep-с дээр дуусгасан андуураа дараа bro. Godlike Stallard Pika дээр Sky Revive хийн Geek Fam Jam Rude-ыг тэнцээр барьж байгаа. Stallard-ийн нэг талаач хаанаас ирэх юм бэ? Дуусгач байгаа юм байна Sky. Snipes really putting the work with DBS. Beautiful stuff. 1-2 punch entire time. He was extremely accurate with it. Sky top-нар за top rotation нэгээд артлаас нь цаатлаас нь Geek Fam дээр ороод ирсэн шүү дээ. Одоо Geek Fam хоёр талаач үзэр чанаад хэрэгтэй Molotov нээдэр жихэн болтлон чанах хэрэгтэй. Top Sky хоёр талаас нь өсрөө буугаад ирсэн. Яа, өсөрч буугаад top дээр Snipes-ийн DBS. Beautiful stuff. In comes the push as well. Үнэхээр ширүүн тоглолт болох юм да. За Sky Snipes гэдэг өөрөө улаацсан шүү дээ. Хоёулаа DBS-тэй явж байгаа. Улаацсан тоглооч Geek Fam Snipes-ийг унгаадаг шүү дээ. Snipes-ийг унгаж өгөн Godlike Stallard-ийн нэгэнтэй 6 дахь elimination хийж авсан. Geek Fam 5 elimination-тэй 13 дугаар байран дээр дууссан. Яа топ гэхдээ нэрээ айгүй амар унлаа. Сая өсөрч гарч jump shot өсөрж явахдаа шууд DBS-ийн shot хийчлээ л дээ. За тэгээд DBS-тэй тулж байгаа хүнтэй болол үнэхээр бас хэцүү үнэхээр хэцүү байдаг. Бид хүн бүгдөө мэдж байгаа DBS гэдэг бууны амрыг.
Influence Came-ийн lead боёгаа алдсан Chaos Federal Love нар гурлаа тоглолтод оролцож байна. За тэд орж ирсэн. Яг эднэр артлаас шил дараа DRS Gaming орж IT Sport-ын босоод ирсэн. Sky-ло DRS Gaming Delta нар шахаад байгаа гэрлээ тэр. Ямар зөв цагтаа орж ирдэм бэ залуусаа. Sky-ло нэд явцсан. Sky-ыг Delta-г нэд дуусгаж байна. Oh my gosh. За Godlag Star-ын 6 нэшнтэй 12 дугаар байранд дууссан бол 11 тимийн 36 талж тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Sky дээр ямар амар мэдэрч орж ирсэн юм бэ? Дээрээс зоон захлал зоотойгоо Blue Zone-тай гурлаад хөвтчихэд юм байсан. За Severny-ийн баруун захын rotation Blue Zone-ы таталны дараа бол зоон зүүн рүүгээ чиглэх учраас энд байгаа Alpha 7 5 Flags IT Sport-ын тамирчид rotation-ы заавал хэрэгтэй. Ер нь бол баг тамирчдын төвлөрөл яг Severny дээр л байна. Яа зоонда багтаж байгаа юм байна. За тэгүүлж бас гайгүй шүү. T2K, Buriram United, DRS Gaming, Influence Came-ins зооны гадналаас орж ирнэ. Play-Zone центрийг Vampire Sport-ын ихэд эзэлсэн rotation хийгээд явж байгаа юм болов гэж харж байна. DRS Gaming та Starlight-ын Sky дуусгаж нэг хилээ багтаа авчирсан байдаг юм аа. DRS Gaming Buriram-ийн My Name лого Мини 6 аксын single tap-ыг явуулаад эхэлсэн. Vampire Sport-ын зооны центрлаа. За яг Severny-г артлын тэр мөргцөг дээр ороод ирчихэж байгаа юм байна. T2K 5 секундрын Blue Zone-ээр шахаа явагдахад эндээс rotation заавал хийх хэрэгтэй. 5 цацнаар шахаа явагдана. За яг T2K-ийн rotation хаашаа очих нь вэ? Ер нь бол миний бодлоор зүгээр энэ зооны центр Severny-гээс нэлийн харшаага энэ Тэгэл high ground руугаа явал зүгээр юм болоо гэж бодож байна да. IT Sport. За Alpha 7 Mythic Nova-гийн order дуусгаж инхөө Nova нэг elimination-тэй 11 дугаар байранд дууслаа. Alpha 7 Mythic IT Diamond-ийн маш гайхалтай ногтоо өгсөн. Хариугаа авч шүү team Inco-гоос Alpha 7-ээс. За T2K-ийн зоотой уралдаад Vampire Sport мөргөөд орж ирж байгаа маань Severny-г нь олон баг тамирчдаг гэрэн Vampire-ийн энэ мөргөцөг дээрээс хүлээж авах гэсэн тоглолтыг хийх гэж байгаа бол Vampire-ийн артлаас Fire Man High Ground-аас тоглолтод оролцсон T2K Vampire-ийн дэ үзэж тарж үсэрч наалах хэрэгтэй. Сайн дэш улаацсан да. За сайн дэшиг Demo Might-г дуусгаж байна. Сайн дэшиг Buriram-ийн Tiger унагсан. Deadly Infernos-тай High Ground-аас Buriram United-ийн нааша доотлын Low Ground руугаа анхаарлаа хандуулах нь тодорхой. Vampire Sport-ын Severny руугаа team Inco-тай байлдаж байгаа. IT Sport-ын 2 хүнээс шигээд авсан тэссэн шүү залуусаа 10 тимийн 33 тоглолт үргэлжлүүлж байна. Энэ Vampire-ийн байгаа position бол алттай юм өөрхөн бас юм. Одоо энэ хэсэгтээ нэг юм хонхортой хоёр талтай cover-тай болчоор бас байлгахад бас зүгээр шүү. DRS Gaming зоны захаас team Influence Came-ins руу тоглолт гэж Killer White-ийн амраагч авцсан. За 6 акстай амраагчаар single shot өгөөд дуусах юм байгаас те. Swims over the top of some of those players over towards the north and Influence came in. Certainly a terrifying weapon to come up against. Reaver though still going. DRS Gaming 5 Flags IT Sport яг арталтай байгаа штэ. Buriram Tiger Trent Killer Rig дээр ногтаа гэсэн Buriram-ын Severny-гийн Warehouse-тай өндөрлгөөс бууж ирээд Tiger-ийн Trent Killer яг артлаас нөхөө өгцгнөөс нь урах байдлаар ирсэн. IT Godless Team Inco Vital дээр ногтаа өгч байна. Buriram Tiger Trent Killer Rig дуусгасан. Vampire Sport-ын тамирчдын инфог Buriram-ын олж авсан. Зоны захаас High Ground-аас Buriram United орж ирж байгаа маа. Team Inco Vital дээр цаана нокорсон байгаа. IT Godless ногтаа өгсөн. Wend his way through the streets of Severny to keep them going. Currently Inco sat at the top of the table. 10 тимийн 32 тамирчид. Tied with S2G at this stage. DRS Gaming DRS-ын зүүн тал руугаа доошоо урагдах юм бол Buriram-тай тоглоно. Гэтэ DRS-ын энэ позишн хадгалаад зоно захлал байж ин мэдээж байна. Маш удаан оршин тогтно. Тэд Blue Zone-тай уурлаж тоглолтод оролцдог. Гэхдээ энэ тэдэрт бас амар ашигтай нөхцөл байдал үүсгэж идэг. Severny Godless за Vampire-ийн таларт руу Inford руу-гийн спрей болсон. За Classic сонголт юм шиг байгаа юм да. Buriram Sky Only руу Vampire Sport-аас Ned Mola шахаад аваад ирсэн. Buriram Sky Only
Moland дуусах нь үдэ дахиад нэд орж иж байгаа. Sky on дээр knockdown ус ICZ Alpha 7 Revo дуусгаж 4 eliminationтэй Alpha 7 10 дугаар байранд дуусаж байна. IC Sport-ийн 3 дахь elimination point орсон 9 тимийн 31 татвар тоглолт хэрэгжүүлж байгаа. За энэ Severny-ийн гадна талд болж байгаа Vampire болон Buriram Trent Tugal-ийн тоглогч нарын тоглолт бас идэвхжих хэрэгтэй. DRS-ийн influence Kemis-тэй байлаад гэсэн зам энэ анцаанаас. Influence Kemin have to make that crossing sooner rather than later. Law wanting to move up and get away from the rest of the team. DRS go down here, Killer as well with an excellent sightline to control this crossing. However, DRS Vampire Ventla Buriram-ийн Tiger-тэй knockdown өгсөн Vampire Fluke-ийн нэд Sky on дээр орж байна. За ингээд Buriram Tiger биш байж та саяны хоёр тоглолт унсан тоглож чинь хэн байсан бэ? Tiger Buriram-ийн нэттээс инхүү сооло үлдэж байгаа. My name байсан юм байна. За DRS-ийн influence Kemis-тэй замын надлаар нэд молоо нэдэ өнгөрүүлжсэн хэвээр хоёр талаач нь influence Kemis-ийн артал руу шахаад орчиход лобине DRS руу зөөж идээр орсон байдаг юм аа. Нок өгсөн influence Kemis машинаа дэлбэж байгаа DRS-ийн талаач руу тоглолтыг хийчих нь байна. Минут 30 секундаар 6 дахь цанаа шахаа явагдана. Хугацаа олоога. DRS-тэй influence low хөвтэйс боксон Kayovski дуусган DRS-ийн дуусгаж influence Kemin ticket-тэй 9-р байранд дуусгаж байна. DRS-ийн эсрэгээр энэхүү тоглолтод ялтыг авснаар тэд багийн 4-р elimination хийж авлаа. 5 flags-ийн дэс гүмэн чичирч байж ин да 5 flags-ийн rotation үргэлжлүүлсний дараа IC Sport-ийн артлаас нь юмараа санаагаар болдог бол тий. 8 тимийн 26 тоглож энэ рангл матч үнэхээр халуухан болж байгаа шүү дээ. Vampire-тэй одоо хүртэл Trent Tugal-ийн 30 олоогүй байгаа. Минутын дараа 6 дахь цанаа шахаа явагдана. Шахаад дуусна. DRS game Blue-Zone-тайгаа уулзаад Blue-Zone-аа хүлээгээд тойрогт орно. Эднэр хаана ч мөрөх вэ гэдэг нь маш сонирхолтой байна. DRS-ийн зүүн талдаа Flying Remaining тоглогчтой. Жаах ууршаа орыг хэр задгаа олчих гээд. Алга хөлөрсөөлөө нэг юм дуулгах гэдэг юм даа гэж хааги. Олон юм ярихгүй шүү манайхан чив чимээг үз шүү. Зүгээр л төвлөрмөр байна. За Blue-Zone шахаж байгаа дахиад таталтны хугацаа бол шахаад дахиад дараагийн зоон татаад зай бол байгаа ш хугацаатай. 5 flags-ыг лимит хийж авдаг бол IC-ийн Godless-ийн Soul гэдэг амжилттай орсон. За 5 flags-ыг IC Sport эндээс цэвэрлэж чадах юм бол өөртөөхөө замыг маш гоё цэвэрлэн шүү. Маш гоё болгоно. Solus Cage Flute нар руу орж байгаа IC Sport-ийн Ziol шахаад аваад ирсэн. Ziol Godless хоёр өсрөл гадна талдаа гарсан. Solus гадна талд хаалхан дээр камертай суугаад байна. Solus-ыг унгаад авсан маш гоё. Ziol-ийн spray IC Alex-тэй Cage дуусгачлаа. Чичирчлээ штэ манайхан. Solus унсан байгаа. Яа Godless дээр химбэ Lutz spray-ууд knockdown хийчлээ. Ziol Кити дараад босч ирнэ. Demo маш гайхалтай тоглолтыг өгч Lutz-ийг дуусгасан. За IC Sport-ийн 5 flags-ыг дуусгаж замаа цэвэрлсэн байдаг юм а. 5 flags-ийн elimination-тэй 8 дээр дуусгаж 7 тим 21 татаж үлдлээ. IC Sport-ийн knockout бараад байсан. Trent Tugal-ийн чинь Vampire Sport-ыг эндээ дуусгаж байгаа юм шиг triple knockout өгсөн байна. Cloud машины цаатлаас Cover-наас гарч ирнэ. Triple knockout Trent Tugal амжилтаа өгсөн байгаа харагдана. Buriram Tiger Trent Tugal Sanders-тэй knockdown өгсөн. За Vampire-ийн ардаа 3 knockout Ravenclaw-ыг дуусгах юм бол дуусна. За Sanders дуусгаж байна. Vampire Sport 2 киллтэй 7 дээр дуусаж 6 тимийн 17 талж үлдсэн. Энэ Severny-дэс гарч баг бол тим Inco-гийнхан байгаа. Demo knockdown болсон. Smoke-ыг задлаад Кавра босгомоор Buriram-ийн 3 киллтэй 6 дээр дуусаж 5 тимийн 15 талж үлдлээ. Цэминко Бүтээско DRS-ийн бүтээр явж байгаа IC-ийн нокорцсон байгаа нокоо босгон Trent Tugal Legendary Flying-ийн Kinchen knockdown өгч байна. Kinchen good shot-аар үлдсэн байгаа. Legend-ийг дуусгахаар шийдсэн Kinchen-ийн 6 дахь elimination point нь орхон тодорхойллоо. 5 тимийн 13 тоглогч Flying Kinchen-ийг DRS Ganti зоны захаас knockdown гэсэн. DRS-ийн бол зоон захалж ороод зоны сүүл тоглолтын төгсгөлийн мөчөд ингэж тоглолтыг гаргадаг да. 5 тимийн 13 IC Sport-ын зоонд гоё ороод ирсэн байгаа. DRS-ийн чи Flying-тэй байлдчихлаа хэрэгтэй. Team Inco зооны талтнаас гарч ирэх юм бол уртлаас нь
байлтанда Инко Витали Фонгрэмийн Кинчэндер ногтаа нүгсэн Кинчэнийг дуусгаад авсан Тим Инко бүтэн сквадаараа Севернигийн зүүн захын байшингуудаас одоо хүртэл гарч ирээгүй байгаа штэ. IT Sport-ын Zion дээр спрей ороод энэ Bakery спрей. За зоон дааш хавлаа Bakery өөр байшингаас гарахын тодорхой болно. IT Sport-ын инфог авцсан Тим Инко IT Sport тал руугаа байлдчих юм бол хэцүү болох гээд байна. Дээшигээ гарыг DRS тал руугаа энэ мөөгнийхөө дээд рүү гарыг гэхээр одоо яамар ч юм дэ доо татаж God Zion нар үлдсэн байгаа. 5 тимийн 12 тоглогчтой DRS, Fangreman's Guccios, Trent Tugilen James хоолоо Тим Инко бүтэн squad явж байгаа. За Инко дээр зоон татцсан. Инко жижигхэн уншлал зоонд ороод байна. Delta Fangreman Guccios дуусгаж 4 тимийн 11 тоглож өгүүлдэлээ. Fangreman 6 eliminationтэй 5 дээр дууссан байдгийн. DRS-ийн зүүн талаас IT Sport-ын God Zion нар зүүн талаас нь ганц нэгээр нь чанмаар байна да. Gyanti дээр нээд орсон 40% damage өгөөд амжсан God Zion нар дахиад нээдэг явуулж байгаа. God-ийн атлаас Inko Vitali онжгоноос нухрандээ Smoke нар blind spray болсон. God-ийн хэвтөөсөр сонголтойгоо God-ийн Gyanti унагсан. Аяа Zion дээр нээд Gyanti-г нээд орчих юм уу? Killer White-г нээд орж IT Sport-ын 7 elimination-тэй 4-р байран дээр тоглолтноос гарлаа. 3 тим 9 тоглож үлдсэн. Зон үнэхээр хайргүй байх юм а. Зон байх юм бол тоглолтыг бас өөрөөр эргүүлж болохоор байна шүү. Титугийн Jenny Infog Team-ийг squash авсан энэ хардаа Please on энэ Inko дээр гэхэд ингэж татчих штэ. Эднэр Severnig энэ зүүн захын байшингаас болол маш их орж ирсэн. Яг л энэ позишн дээр байсаар хагаад одоо сүүлийн 8 дахь зооны таталт хүртэл энэ зон тэднэр дээр байсаар байна. IT Sport талаас бол 5 flags-ыг дуусгаж замаа цэвэрлэн гэсэн дуусгасан. Гэхдээ яг ирж гарч иж байгаа тал нь бол үнэхээр юм нөгөө blank байлаа л да. Задгай малтер гэж манайхан ярьдаг да тий. T2K 4 elimination-д 3 дугаар байран дээр дуусаж 4 эсрэг 4 дуэлийг Team Inko-гийн эсрэг DRS Gaming хийх болно. Гэхдээ DRS-ын зооргоо орж ирэх шаардлагатай байна гэж би харж байна. За хоёр талаас нь зэрэг шахах юм байна Blueson. Сүлжээнүүд орж хахаа гинэ. Сталарт яаж гинэ. Өө гэсэн байна. IC өөртөө мэдэрчжээ гэсэн баярж баяраа. Болж байна штэ kill point энэ тэрэ хадгалж байна штэ гэсэн байна. За дөрөвсрүү дүүлийг бид бүхэн Team Inko-гийн эсрэг DRS-тэй харж байгаа. DRS хайгуудад Team Inko гэлнэд хийж авна да. Тэгэндээ тэд DRS таалтаа зооны центр юм шүү дээ. Team Inko урагшлаад байхыг бодох. Team юм шиг Blueson Team Inko талаасаа нэлээ явж байгаа. DRS Gaming Vitali Gyanti унгаа даасан. Baker саалаа болдож байгаа. DRS-ын чиг идлээ. Ёо, DRS чиг ид чинь гэдэл бодолтой та нар. Oh my gosh. За яг зоо хайргүй юм даа гэсэн байна. IC хэдэд байгаа вэ гэдэг нь одоо overall rank-аар харна хэдүүлээ. Гэтэ үнэхээр гоё тоглолтыг бас хийсэн. Тэд бол алдаг хүмүүс штэ. Тоглож чаддаг залуучууд. Их өнөөдрийн 4 дахь map Erangel map-та DRS Gaming Chicken in the Trend. Энэ хөө map MVP тоглогчоор DRS-ийн тоглогч. Сайн шүү. Jeno. They make all the right moves or all the right moments. I've got to be very, very proud of DRS from the poll here because that was a marvelous game. Very, very well played out. And that should see them further towards the top of the rankings now. Actually very far towards the top of the rankings considering where they were. I think it was about 70 points at the start of this game. Talking about seeing yourself to the top. I mean Inko. Би бүр огшоод гэрээ нураалааштай гэнэ маргад иртэн ган баяр. Тэрнээс цааш бүр гоё юм болох хэрэгтэй байсан. Гэтэ үнэхээр play zone гэдэг юм бол IT Sport-аас үнэхээр зүгтчихлаа. Тэрийг бид бүгдээрээ харсан шүү. Зүгээрээ next талнаа IT гэсэн байна. Та бүр дэлхийн номер 1 каск нэ магад ирдэн гам бай. Хоёр бага chicken булаадахыг харчмаар л байна шүү л гэсэн байна. Одоо балжгаруу. Жаги Жак сайн гэсэн маань санжир Инкотой үзэлцэх байж л дээ Севернийг л цэвэрлэхгүй дээ л гэсэн байна. Аяя. За Team Inko-гийн талаас бол бүтэн скотер явж байгаа баг гэдэг утгаар би бол 5 flags-ийн хүний татвартай учраас 5 flags-ийг цэвэрлээд
Гэхдээ зооны таталтыг яг тийм инко тал руу татна матна гэдгийг бол бид бүхэн мэдэхгүй байсан шүү дээ. Хэн ч мэдэх боломжгүй. Зүгээр л сая таталтнаас харахад инко тал руугаа байлдах байсан юм шиг харагдаж магадгүй. Гэхдээ Five Flags-ийг цэвэрлжид хэд бүхэн дараагийн rotation хийх ёстой байсан. Цэвэрсэн гэхдээ тэн дээр тоглогч нараа бас алдчихлаа. Тэр жоохон муухай боллоо. DRS-ийн ингэжл зоны high ground-ыг эзэлж Blue Zone-тойгоо зэрсэж уралдаж зооргоо орж зоон захлаж те доор байгаа plank and deal байгаа low ground-ын тоглогч руугаа дайралт хийж kill түүж ингэжл тоглолоо баг тамирчид. Гэхдээ энэ нэг бол муулаад байх асуудал ш. Энд бол дэлхийн аврагын тэмцээн дэлхийн авраг болох уугүй юу гэдгийг үзэж байгаа тэмцээн. Дэлхийн шилдэгүүд байгаа. Хэрхэн яаж тоглох нь бол тэр хүмүүсийн өөрсдийн асуудал. Тэр баг тамирчдын өөрсдийнх нь тактик. DRS-ийн ийм тоглолт нь өөрсдөд нь амар ашигтай боломжуудыг авчираад байгаа байхгүй хамгийн гол нь амар aggressive байна л да. DRS муу багштай уулна гэж юм уугийн. Манай айц амар цэвэрлсэн гэж нэг гөлгөний шүүд гэж инког сэвцэн бол чикен байлаа шүү гэж энэ. Айц зон алга хайр алгаа бууцаар nice гинэ. Халт руу том байна гинэ баяр сайхан жанлаа цойцол. Одоо PUBG тоглол би яг аллаа гинэ маргаад ирсэн гам баяр. DRS Батар шагдарах бол яг л нэг л үгээр те нэг л за 3 хүн үгээр DRS-ийг л дүгнээд байгаа. Энд бол DRS-ийн тоглолтын бүх агуулга оршиж байгаа. DRS бол DRS. Зон DRS-т хайртай юм байна гинэ. ICB бол Godless бүр лаад юм аа л гэж манайхан жоохон гянгар тогломоор байна л гэсэн байна. За тэгээд мэдээж бид бүхэн бол PUBG Mobile-ийн ямар нэгэн байдлаар тоглодог үзэл сонирхдаг хүмүүс байгаа. Бид бүхэн бас өөрсдийнхөө санаа бодлыг хуваалцалгүй яах вэ? Гэхдээ бас ийт одоо хоёр багаа шүмжлээд харлуулаад хейтлээд явах хэрэггүй бах. Ер нь бол үнэн нөхцөл байдал тийм л алаа. IC Sport-ийн гарч ирсэн тал бол ийм л планкн дээр байж исэн тал талаа хичнээн смок задлаад нэмэр байсан. Ер нь бол тэнд тоглогчд байгаа инфог авсан бол смокн дээр blind spray явуулаад тэгэл дэмэж аваад ануудад эхлэх юм бол тэгэл хаач газаргүй болдог штэ. Ганц болж байгаа cover бол мэдээж смок л байгаа. Сая ямар нэгэн хад байсангүй, мод байсангүй. Сумья базар замаа цэвэрлэхгүй бол халтарч унаад болохгүй байна шүү. ККК гэнэ чин зэрэг чанаадарч инко зооны тоглолтыг бол үнэхээр сайн хийдэг юм байна л гэж байна. Манай Godless дөнгөж эхэлж байна л гэсэн байна. DRS шиг зоон захалж байгаа топ 5-д очиад алацвал яад юм бол гинэ. Магаш бүр ална IC гэсэн магаад эрдэнэ ган баяр. Алтан гэрлийнх мандаг хоёулаа сайн байна IC стадад 2 гэсэн байна. Манай соёлыг яндар гэдээ. Оконавкош өнөөдөр л оноогоо барихгүй бол хэцүүтэй. Нэг л явахгүй байна да манай хоёр л гэж байна. Будгүй отхон бат хүн хөгч хонын удамтай хүүхдүүдийг тэнгэр нь хүртэл ивэх юм IC сталард гэсэн байна. Одоо хэдэн мапт одоо 2 мапын тоглолт, нэг Мирамар, нэг Ирангл мапын тоглолт явагдаад өнөөдрийн тоглолтод дуусна. Магаш 6 мапын тоглолт явагдаад энэхүү дэлхийн аврагын тэмцээн бүр мөсөн дуусна. Ер нь бол Оконавкошгийн найз минь хэлж байгаа үг бас зөв штэ. Өнөөдөр л оноогоо сайн авч те дэшиг ранк топ 5 руугаа оруулж ингэж байж тоглохгүй бол магашин 6 мап дээр бас тэгээд юу болохыг тэнгэр бурхан битгээл чөтгөрч бөмөд их зөвхт юмдаа стадад ганц чеки авчвал магаш сэргэнэ л гэж жаг DRS-ийн үгийн хогийн багалдаа л гэж. Гэтэ стал ортод нэг ил юм болохгүй байгаа юм шиг цаадал чинь ер нь яах гэдэг. Түрүүн Пикол амар бодол алдсан гэж сууж исэн би бүр Пика карат юу бодоод байгаа юм бол таа гэж бодчихсон. Магадгүй тоглолтынхаа талаар л мэдээж бодож исэн байх. Нөгөө финалийн сэтгэл зүй гэдэг юм бас их чухал юм шиг байгаамаа. Тэг хүмүүсэд ер нь сэтгэл зүй айгуу чухал шүү дээ. Ямар ч юм сэтгэл зүй амар чухал. Өвтгöd сэтгэл зүй чухал, тэмцээн уралдаанд чухал. Одоо Stellar Chicken гэдэг энэ хоёроос 20 каданаш орж ирсэн. Баярлалаа найздаа энэ хоёроо. Баярлалаа.
That is your time where you can transition. Ер нь муу болоод дэлхийн хэмжээнд тоглохгүй шүү дээ л гэж энэ хүрэл сүхөд очиж дэлхийн аврагыг дэмжье гэд хэлий хаа тэгээд сүхбаатын талбай дээр авраг том зураг тавиад тэгээд бүх хүмүүс ирж үзээд ахаа гинэ. Маш сайн сэтгэл зүйтэй байхгүй бол хэцүү л гэж. Одоо 2 матч байгаа. Наран Бэлэг Ганбаатар хэрэгтэй мөчөд каверч олдохгүй байхад яалтай билээд чадах бүхнээ л хийж байна. Сайн тоглолоо л гэж. DRS юм аа гэнэ ганагт намжуулсаран. Тимээ хэрэгтэй мөчөд нэрээ мод отгой кавер юу ч олдохгүй байхад одоо тэгээд өмнөдөө яах вэ? Хэлсэн үгнийхээ эзэн боллоо шүү мөн зөө. That was the one play that just set them up for success in the first place. Yep. Setting yourself up for success is something you can also do with this beautiful device I have at my hands, which is the Sony Xperia Mark 1. Sony Xperia 1 Mark 4. My goodness, it is a complicated game. Actually, it's not that complicated. Either way, Sony Xperia. With Prime Gaming, you will be able to have free games if you sign up for it, and also have free in-game content, for example, for PUBG Mobile. So make sure to check that out. Sign up. You will find the links either on social media or in the chat. За яг манай хоёр баг мундаг жаг жакет 3333 төгрөгийн дэнэш орж ирсэн. Баярлалаа жаг. За хэлсэн үнийхээ эзэн боллоо шүү мөн зүгээд 20к дэнэш орж ирлээ маш их баярлалаа. Би сая нөгөө стрим декний тавчлуурн дээр дараад дэлгэцэн алга болгоод баларлаа ш. Ганц зэрэг шигот 20к дэнэ тагшгүй утга хараараа мөн зүгнэ. Ганц зэрэг шигот баярлаа 20к дэнэ шилгээсэн маш талархаж байна. Түрүүн нөхөнд Alpha 7-ыг айцыг шахаж байсан бол дараа нь нааша шахаад явсан болоо л гэж унсан ч босон ч хоёр бага туутал дэмжнэ гэсэн маань монголчууд мэдэр туутал дэмжилгүй яах вэ? Like tax норма хэлээ одоо манайхан ална гэнэ баяр хүн хөр маш баярлаа. In the house хай мөн зөвсөн маань хай оройн дөргий. Яг энэ 3 өдөр аль баг ухаантай хүчтэй бэлтгэл сайн байна. Тэр л баг дэлхийн шилхэнд болно шүү дээ. Бүх 16 дэлхийн шилэг багуудтай амжилт хүсье. Хүчтэй цомоо өрөх ёстой гэсэн маань ган зэрэг. За ингээд Miramar Mafia-ын тоглолт эхлэхэд 5 минут гарангийн хугацаа үлдлээ. Ингээд PUBG Mobile-ийн 2022-ны аврах шалруулах тэмцээний 2 өдрийн тоглолт ерөнхийдөө шувтрах гэж байна. Яг би нэг юм дуу явах юм мэдсэн юм шиг амар сайхан хүмүүссэн юм шиг бүр өөрөхгүй ингэ толгоо мол ингэж шүү. Манайхан Oral Rank харж чадсан би дэлгэцтэйгээ зурлаад хараагүй. Oral Rank гарцсан уу? Манайхан IC хэдрүү орсон байна вэ? Надаа мэдээлэл өгөөрэй. Чэ Батбаян сайн байна. Манай хоёр баг дундаж тоглолттой байрч байна. Амжилт уухаа гэсэн байна. Уканакуши Нава харж ээжтэй сэтгэл зүй ямар өндөр байгааг сая нээдэндээ унчаад энийгэл байж шít гэсэн байна. Дээрээс чики итгэр IC дараа нийтдэг жамтаа шүү гэсэн мэж агаал сайхан бих бат. Их хамгаалан за яах вэ? Хоцсон ч хожигдсан ч хамаагүй л. За юу ярих вэ хээ гинэ. Гараагүй гинэ. Тийм үү. Тоглолт үзэж суусаар байгаад 2 жигнор бууц хийгээд идлээ хээ гинэ. Мэдрэмжтэй хамаа гэсэн маань Батбаян шагдрах намайг хэлж гинэ та. Ганах танамжилсаран мөнзүү гэр бүх спортыг тайлбарлалмаар байна шүү. Мундаг шүү. Амжилт хүсье мөн зүгнэ. Ганах танамжилсаран маш баярлалаа. Өөр чинь ч гэсэн амжилт хүсье.
Гэтэ гоё байлаа л гэж. Гэтэ гоё байлаа. Гэтэл бид бүхэн сая гоё огшсон мэт манайхан. Five Flags цэвэрлэх стаг гэтэл цэвэрлээл явж байгаа шүү. Ингээд PUBG Mobile-ын тэмцээн каасрлаад дуусангууд нөгөө PUBG тоглохоор айгу амархан юм шиг санагддаг. Та нар үзэж байгаа тоглохоор гоё амархан юм шиг санагдаж байгаа хэвээр тоглоомоор юм шиг те. I see. Гэхдээ нэг юм баг манайхаас санаж гинөө. Godlike Style Art-д Deep Waters нүрсэд орцсон. Тэгээд Godlike Style Art-ийн мэдлэгийн энтер дээр ингээд пэйжн дээр нүрсэд хамт цусаар мэдлэгийн дээр төвшүүлээд хамт яваад байна. Дэлхийн аваргын тэмцээний энэ ростер хэрвээ шинжлэгдээд нөгөө тоглогчдынхаа мэдээллийг авдаг бол нүрсдийн одоо тэр мэдээллийн энтер өгцөн байдаг болов эсвэл зөвөр яг энэ анханаас League Station-с тоглож байсан хүмүүсээрээ байдсан болов хэрвээ шинжлэгдэж болдог бол нүрсэд гэдэг хүн Godlike Style Art-д байгаа шүү дээ. Эсвэл зүгээр дараа жилийн тоглолтод оролцуулах гээд ер нь сенатор хүү бэлдэж байна уу? Тэр бас их сонин анхаарлын тэмдэг байна. Сужин Chamling Way DRS гэсэн байна. Манай гадаад үзэгчд бас Непал, Бангладеш үзэгчдээс Мирсэр бас байдэн штэ хөөх намайг ч бас үздэг юм байлээ. Бүгс ухаач гөлөг DRS гинэ. Энэ комментэд тэд нар хараад бүгс ухаач мухаач гэдгийг бол орчуулж мэдэж харж чадахгүй байгаа сайхан да. Магаш яг онгод орноо гэж нэг хамгаалан бацуу сэргэлэн тоглох хүсэл төрөөд байна л гэж байна. DRS Train to Kill гэсэн байна. Sujin Chamling Ray hi bro. Даан чөхөд уур хүрээд байтын хахаа гэсэн байна. Яаж тэмцээн үзмээр байна гинэ. Хаги тим шоуд гэсэн мэт. Сталаар гэхдээ дэлхийн аваад яагаад ийм суул тоглолт юм болдоо л гэсэн байна. Яагаад гэдгийнх нь асуултыг хэрвээ би мэддэг байсан бол ийм учраас тэгсэн учраас гэд хариулчмаар байна гэтээ ястай надад л мэдэх юм байна. Энэ баг тамирчдын сэтгэл зүй тоглолтын арга барил. Харин нүрстэй оруулах юм бахтаа гэд би бас гайхаад л байна. Сталаар тийм байдгүй юм даа гэсэн мань ган хоёрын ган баяр. За тийм Инко 110 поинттай Overall rank-ийн 1-р байраа хадгалсан бол DRS Gaming 2-р байр руу 98 поинттай болж гарч ирсэн. S2G Gaming 3-лаа унаж 95 оноотой явж байгаа. Alpha 7 дөрвөлөө дэше гарч ирсэн. Nova 5 руу унсан. Influence Gaming 6 руу унсан. За Trent гөлийнхэн 7 дугаар байраа хадгалсан тоглолтыг хийсэн бол Fangry Man-ийн 8 руу өсөж гарч ирлээ. 75 оноотой явж байна. За IT Sport-ын дамжтай оноог л харахыг тэсээ ятаг хүлээж байгаа шүү дээ. Хайтай шүү тодоод мундаг шүү каст гинэ. За IT Sport-ын 9-р байрлал 74 поинттай болж гарч ирлээ. Уршаага топ 8 доллар ороход асуудал юусэн алга байна. Stall Art-ын 55 оноотой 15 дугаар байран дээр. Өглөө үндэ гэж яг нэрийг онж хэлсэн байна шүү л гэж байна. Пика одоо амарсан дээрээ л нэг гарц сөхөлт. Godlike гэдэг нэрээ хасаад зүгээр Stall Art-аар байхгүй. Godlike гэдэг чинь энэтхийн баг байгаа штэ хахаа түрүү жилийн PMGC орсон л гинэ. Одоо алнаа манай хоёр гэсэн мань очроо таавка. Хэшиг даа байсуулан нүрсөд орох боломжгүй байх эрхээ авсны дараа орсон болохоор харин тийм л ахalta би бас тэгж бодож байна. Хаги бие бариад байна гэж энэ жагаал сайхан бих бод тэрийг сенатор хүү байдгийн тоглогчдын сэтгэл зүй бахаа л гинэ. Балконы хоёр маань одоо Stall-аар алнаа гэж IT 9-р байна тийм ээ. Сайн байна сая орж ирлээ гэнэ Баянжал лидер бод сайн уу. Орой мэндэ орой сайхан гөрүүлж амралтай өдрийн мэнд. Тулгаа хай мөн зөө орой мэнд гэсэн мэн орой өдргий.
IC одоо 2 байж топ 5 руугаа урагшаа гэсэн мань жагаа сайхан бих бод Баянжал лидер бот. Манайхан цаашдын map дээр сайн явнаа л гэж байна. Бид бүхэн ийм сайхан амлаж байгаа, ийм сайхан урмын өгөр одоо Монгол баг тамирчдад дэмжиж явах асуудал байхгүй л үү дээ. Мөстө би IC үнсий гэж байгаа юм лөө. Тактик маргааш бүгдийг налаад өгнө төмөр цалам. Алаад өгөө IC гэсэн мань гар цөхвалт. Яг алах гээд байхад зоон шахаад байханаа гэж нэг хамглан. За Vampire DRS бүрээр минут Nova Team-ийн World гэсэн таам гэдэг шүүлж байдаг шүү. DRS-ийн нэрээ яан гэдэг юм бэ? DRS-ийн жилдээ дэлхийн арга болж нэг тэнэгтгэх үү? Баярат Ганбаатар хайман зүгсэн маань хаа өрөө мэтэрхий. Отоо дотроо сайн залбирыг гэсэн маань бацал сэргэлэн. Шэр тэмдэг маань гарч байна уу гинэ баяр хоёр гарч байгаа л гэдэг. Аз жаргал өнөөдөр тоглоод дуусах гэж байгаа биштэй маргааш бүхэл бүтэн 6 матч байна шүү дээ гэсэн байна. Zaza Chicken Go Stellar IC гэсэн маань мөстө пицца. Нэг дээр яа багийг гүйцэхэд 40 оноо дутуу байна. Нэмэх 15 гэлээ чикнэ гэсэн байна. Чи бат баян. За одоо 2 баг чик хийднэ. Өнөртэй байна. Хаанаас чик өнөртэй байна монголчуудаа. Дээрээс килли оноогоо хардаа урд киллиг нь өндөр аваад байгаа биз гівч. Эрт байна гэж чинь. Баяр цагаан жанлуу цайзал болохгүй байна да. 1-2 байгаа багууд сүүл мөшгөж байна л гэж чинь. Айцлаана одоо гэсэн хадватар хадаа. Энэ инк авраг болон манайх 5 дорноо гэн амраа. Хаг энэ Nova дахиад champ болчих байх оо. Champ зангаргаа байж л байгаа мó хужаануудад хахаа гинэ. Кейсүк кон нэгэ таваад түрүү ирангал дарсан уу гинэ. Гээ өдрөл ганц нэг тоглож байгаад тоглоагүй. Одоо дуусаад тоглолтыг заншилтай. Нэг чикэн ч гэсэн хаа юм хэрэгтэй шүү дээ гинэ бацал зэрэглээ. Батным хайбро хасагдах юм уу багууд гинэ хасагдахгүй шууд 16 баг тамирчид 18 матчд тоглож дуусгана. Ажгал DRS чемпион болох үдээ л гин. Ухаа гэсэн ган тулаага. Заадгийн ган баяр загаалаасаа IC сталаар уршаа залуус минь гэсэн бол ган татах нам би 18 цагаас 18:30 минутаас тоглолтын лайв стрим эхэлж байгаа. Бадан цэнд цэлмэн UC авъя гинэ. Би UC зардаггүй байгаа шүү. Өмнөх хэрнээс тэгэж хэлж болохгүй шүү дээ л гэж чинь. Батмөр тод сүлд хайртай шүү өнө тод сувд. IC-дэмэд боломж өгч байгаа юм болоо да гэж алтан гэрлийн мандах. Дахиад дил та гэсэн манагийн хаги. Буйн дэлгэр манай хоёр баг алнаа л гэж манаас орж ирлээ гэнэ. Намаагаан баярлуулаараа IC галыг асаагаад өгөөрэй дүүнэраа тэгвэл баасанжийн газар өгөх маань хүнтэй суух гэдэг байна гэж. Should find it fairly simple to access most of the map here. It's not really going to isolate too much away. Late position over towards late Surveyor towards Tierra Blanca. Also over Playa de Mar, like 4 a.m. Los Vigos as well, a little bit further south, but everywhere else really going to be very accessible. Absolutely, I think we need 30 positions on the map, which should be accessible for these teams. A very fair playing map here on Miramar for Del Pozo. DRS obviously out nice and early, an Eastern team most of the time. Eastern, well, most of PMGCs who've seen DRS take of this kind of approach as well. Nice to see this continue for them. Buradam in their vicinity, just not able. Зэнгэд Port Price-ос Trailer Park Ruins чиглэлд орсон эслэг үлдэгдэд явж өнгөрсөн. Өнөөдрийн тоглолтын сүүлээс 2 дахь буюу 5 дахь матчын тулаан Miramar map. Impala for Buradam. East side, Alpha 7 out a little bit later, potentially heading up towards La Cobreria and the Crater Fields. The south circle will bring them back down south. Alpha 7 had the wind knocked out of their sails just a little bit so far today. Only 2 more chances to prove that it's still there. But they were just tacking into the wind. Influence Kemin though. They've been keeping that pace up just a little bit further. 85 to 83, Alpha 7 to Influence Kemin respectively. Very close stretching out, 12 points ahead of DRS after DRS actually didn't. They still sit firmly atop, and they are the first team to break that 100 point barrier. Doing some really good work, so a little bit less
get the New. circle. Does not work that way. We saw that from T2K up in Severny anyway. They dropped in that spot, weren't able to get the points available to them. Down to just Jane. The influence came in rotation. Taking himself out. Again, third place. Team Not Inco. bad for them. 81 points in 7th. A real opportunity to move up towards that upper echelons. 4th place. Definitely accessible. За яг манай хоёр баг мундаг жаа гэж Jack гэдэг дэнэш орж ирсэн. Geekvem тоглож хасаа нэл Patron орж инхо буултыг хийж байгаа юм байна. Багуудаас энэс илүү юу хүсгэвдээ дэлхийн авгын топ 16-д багтаж Grand Final-ын тоглолтуудаараа бид бүдэ огшоож байх шиг сэтгэлийн таашаал хаана байх вүлээ гэсэн мэд Бачулваны нусын сугартал нохлоодог гинэ. Хэхэ сая яасан бэ гинэ. Сая cover-аас хин харсан бай таагаараа гинэ. Their presence and their power in this lobby, in this final from yesterday's performance, but we knew that they've always had it in them. 30 knocks for Matic over in the last chance qualifier. It's just such a shame that HVVP didn't make it. A very powerful team, but when the chips were down, when the cards were being counted, it just didn't go their way. And that's sometimes just how it goes here. The PMGC found the top 16 teams in the world and has brought them all together here. And at the moment, Inco sits atop that pile, the Brazilian squad. Cruel finish as PMGC. Like I said, John, things don't necessarily always go your way. You have to work with what you're given. Couldn't 4 AM on our screen at the moment. Сталарт сөөдөөш Miramar Kingsтэй одоо алнаа гэсэн байна. Сая cover-аас хин харсан бай таагаараа гинэ. Диарас бүр алдаад байгаа юм биш үү гэсэн маань хүслэн. Алга цаашаа байгаа даа юм шүү цайдвал чинь. За. Би миний лайв стрим дээр сүнс сүүтрэн шугалц юм уу яасан. Тохиргоонд нь өөртөө алдагдаад камера өгөөд өгсөн хоноо авч болохгүй ингээд болохоо байчлаа. Тэгэхээр сүүлийн хоёр мафийн завсарлагаар камера өгөх боломжгүй боллоо шүү. Ахаа тарай би харж амжсангүй гэнэ. Дэлхийн авга биш үстэй гэнэ. Батнийма дэлхийн авгын тоглолт явж байна. Дүү минь хаана явна вэ? Би л гарч ирсэн яасан хийх гэнэ. And the value that they are looking for on 4 Angry Men to try and catch up to Nova. Now a 9-point difference between them. Trying to kill 4 Angry Men. It's a good spot to play actually for 4 AM. Really nice high ground to play around with. Getting in this spot early on is always the name of the game. Not necessarily a position. YouTube ороод ухраагаад үз тэгэхээр хаагдана гинэ. За зүгээр арай баяр хүн их баяраа. Эхний 3 бол яасан ч авраг болохгүй л гэж байна. Alter-Ego Limax зохион байгуулж Индонез улсын баг. За Titos Chicken идсэн хөөе. Дэлхийн аваад Chicken идэд үдцсэн. Very smart play. Let's see if this one works out though. That's always the question. Inco barreling their way in from that northeast side. Пемпел юм манайхан ач холбогдол өгөхгүй л байна хийхээ гинэ. Still quite a little bit of space around them. Miramar obviously being so large, there's a lot of rotational paths there. To their east side, there's T2K to their west. Сталарт айцсан хоёртаа чон мэд хэмэртэй морь мэд зоримог байгаараа амжилт хүсье гэсэн юм гаандагтан амжилтсруу ямар гоё комент вэ? Хэрвээ энэ Монгол түмнийхээ энэ гоё үзэгтэй фэнүүдийнхээ комментиг энэ толгошор манай уншдаг байсан бол ямар гоё урам зориг бүр ийм сэтгэлийн таашаал авахсан бол та одоо жоохон зоонтой гурлаж ороод гэл сухмаараа гөп сухмаар гинэ гөп сухмаар гинэ одоо хүч болохгүй шүү хариудаа гэсэн маний хамглан 2020 онд Zeus-ийн дүүнэр намайг PUBG чин болгосон байдаг юм а гинэ өө тийм үү аха Vampire not going to take too much damage from it either. They will maintain. Trend гилхэн Campbell-д хамгаалал Vampire Sport руу bonus дуу гаргаж Vampire Sport-ын цаашаа налсан байдаг юм.
9 мундаг шугнаа баярлаа. Дэлхийн ранк 1 2 15 16-д явна даа л гэж. Заавал авраг аваараа гэсэн байна жахаа. Мөн зүү одоо YouTube channel-тай болоог нэ. Байдаг штэ Баярат Ганбаатар. Манайхан Баярат Ганбаатар дээр reply хийгээд YouTube channel-ийн линкийг явуулаад өгөөч. YouTube дээр Castro мөн зүү гэсэн channel байгаа. Уг нь бол 1000 subscribe хүрчих гэж хичээгээд байна. Одоо нэг 500 гаруй subscribe-тай явж л байгаа. Адрагал аймагсан дээлээс IT Sport-ийн Alex Хайгондос спрей өгсөн машинаа сойлсон цаашаа дахиад rotation явуулсан Renag суулж боломж байна уу? Explosion damage уунгаад өгмөрөдөг наадлаас нь гэтээ potato хамгаалаад байгаа мó. Адрагал аймагсан яваад өнгөрлөө. IT вин чекэн дээр магаш зүг тоглолт хийвэл IT дэлхийн аваа бат шүү гэсэн байна. Би онд PUBG татаад 20 он ганц тоглож ихсэн байна ном гинэ. Би season 17 тоглосон. Тэгтээ найзтайгаа сууны үс нь хаахаа гинэ. Би дараа нь дэлхийн аваа батнаа гинэ хамгаалan боломжгүй зүйл гэж хаач байхгүй. Жохоо IT янзын л гэж. Өнөөдөр сталаар топ 5 руу орж ирэхгүй бол магаш үзэхгүй яг нэмэх хэртэн дөөмөндөө. За ладрилэрэ центртээ плейзан татсан. Яг энэ зооны центр л IT Sport-ийн extension rotation хийгээл центр эсвэл high ground ажиллах юм бол гоё юм. IT Sport-ийн rotation хөргөжлөд явсан. Одоо Alpha 7 бол ладрилэрийн баруун захаас центрлаж зоон руугаа rotation хийж орж ирж байгаа. За урд хэсгээс Fangryman Ascended Patronus Чамасэрагаас юм хөө Fangryman-ийн гарч ирж байгаа. Маш олон тамирчин rotation зооны центрлээ зүтгэн. IT Sport-ийн бас дажгүй зоонд яваад байна гэж би сайн харлаа. Маш сүүлийн өдрөө гэсэн мэн тэлгүй ах уу. Facebook дээр л харах юм гэнэ. YouTube хуудсан дээр. За манай Castro манай moderator YouTube хуудасны линкийг явуулж байна. YouTube хуудсан дээр Castro гэсэн channel дээр subscribe дараад үзээрэй. Хамгийн сайхантай дэлхийн авгын тэмцээний байр болгоно шагналтай юм да тийм маш их мөнгө. STG-ийн эсрэг талаас IT Sport-ийн Leraгийн дээдл рүү хайграунд орсон. Fangryman team-ийг мөргөөд аваад ирсэн зөв штэ. Ингэж байлах хэрэгтэй. Swander ногтаа нүгсэн. Nena байдаг зүйлээд ногтлцсон байгаа. Squash үргэлжлүүлсэн. Fangryman-ийн Nena байдаг дуусгаад авсан. Team-ийг гурлаа үдэж байгаа. Fangryman шахаж Squash дээр ногтаа нүгсэн. За Fangryman-ийн чарн дайжгүй тоглолт хийгээд эхэлчихв те. Team-ийн кодерс дахиад ногтсон. Бэг гадна талд уувалан байгаа. Guccio буугаад SRK shotgun-д төгрөдөд кит дараа бандаж дараа суугаад талаач руу Guccio Bakery унахчих боломжтой. Ганцхан шот Guccio. Ганцхан шот артлаас нь Nova ордороод ирсэн. Ногийнхаа орж ирсэн. За Fangryman-ийн Team-ийн тэг elimination-тэй 16 дугаар байран дээр eliminated гэж тоглолтоос гаргасан бол удахгүй Nova Fangryman мөргөж орж ирнэ. Орж ирэхээс өмнө Fangryman-ийн хүмүүсээ босгож ирэх хэрэгтэй. Going out is not great news for them whatsoever. Gives a chance for DRS. Гой тайлбарлаж аваад баярлалаа гэсэн байна. За Fangryman-ээс Nova-гийнхэн жижигхэн зэт амарч юусан зогссон. За Nova-гийн баруун талын хайгандаас Valves team-ийнхэн Remember наашаа чеклээ шалгаад явж байгаа. Ямар гой тулаан болчихоо сая. Инко ямар гой нугсан бэ? Inco 110 right now which sits 29 points ahead of T2K. Sven Nova ордроос нэд орж ирж байгаа. 20 цааны шахаа явагдаж дуусахад 32 секундын хугацаа үлдсэн. Influence and Kemin Blozanаас орж ирэх юм байна. Кинчэн эсрэг талаас нь за shot орж иж улааж байгаа. Valves Remembers shot орж ирж байгаа юм байна. Plays on the тоглож нокорж явах юм. Influence Kemin-ийн тоглож plays on the нокорсон. Burira minute Blue-Zone-аас гарч ирнэ. За Fangryman руу бол Nova-гийнхан бол шахалтыг бол хийхгүй юм байна бас. Тийм ч амархан шахахгүй гэж шүү. Burira minute rotation дээрээс зүүн талын high ground-аас DRS-ийг явж өнгөрч байгаа. Flax-ийн хоёр хэрээр хуваагдсан зүүн баруун дээр хуваагдсан байна. Burira миндээс сугалуулах үдэ.
Лут за бүрээрэмэн талааштай зүгээр явуулаад өнгөрөөч байгаа юм байна штэ. Ямар нэгэн байдлаар суулсангүй. Influence came in lead by дуусаж байна. There's rules of G 5 flag Souls дээр ногтааныг өгсөн. За STG-ийн цаагаар Godlag Stallard Pika яваад өнгөрч байгаа юм байна. STG-ийг яг наатлаасныхөө бүрээрэмэн high ground руу орж ирсэн. 5 flag loot DRS rules of G дээр knockout гэсэн. DRS-ыг унах хэрэгтэй. 5 flag-ыг хамаагүй DRS-ыг хэлнэ тийч авах хэрэгтэй байна. STG Sides Valve's Pick Feet дээр ногтаан өгсөн. За Burirami My Name хүнээ байхад очихт нь одоо спрей өгнө. Дахиад knockout. Infar 3 гэсэн single tap-ээр ноклон да. DRS Killer Whitey артлан high ground-ус. Valve's-ийн Pick Feet дээр beautiful revive хийхээр орж ирсэн. Alter Ego Limax. Rena explosion damage авч нокорч байна. Alpha 7 Kareliгийн info-гийн чинээс авсан Rena дээр revive хийх хэрэгтэй болж байна. Fnatic smoke-ыг задлаад хүнээ аварна. Smoke blooms under pressure from Alpha 7. Carrillo's low, so will be forced to heal off there. Can't really afford to go for this peak, but Alter Ego seemingly really want to invest the resources to get this one. IT Sport-ийн Alter Ego Limax-ийн зүүн талын high ground-аас гарч ирж байгаа юм байна штэ. Баруун талдаа тэд S2G байгаа. Гол цаанаас шахаа явагдаад дуусгаад 43 секундын хугацаа үлдсэн байна. Still have to keep eyes over towards Fireflux and DRS, but DRS look like they are moving up towards Fireflux. DRS rules of Fireflux наларч руу rules of шахаж байгаа. Эндээс DRS-ийг Fireflux-ыг хэлнэ тийж байна. Хин гэж байх уу? DRS-ыг бол унах хэрэгтэй. Одоо энэ хүмүүсийг ингэж их дээш нь гаргуул бас болохгүй чих натна. Хэтэрхий өндөрт нисэх аюултай унахтай хүчтэй ундаг. Trent-ийг зооны гатандаас DRS-ийн Fireflux-ээр мөрөж орж ирсэн. За мөгөөд одлоо. Fireflux-ийн дэс унгахнаж байх удаа Killer Whitey Soke-г унгасан зугатаад явах юм аа багийн дээрээсээ тоглогчоо алдаад хоошоо татчихлаа. Тулалаад байхгүй. Гэтэ Fireflux 2-2-оор хуваагдсан байсан учраас эндээс хүч тэнцвэргүй тулаан хийн гэж бодоод доошоо татсан багтаа сая. Гэтэ багийн тоглогч алдсан DRS. Yeah, DRS are just an encroaching team. Once you give them any kind of space available, STG calls IT зөөлд ногтааныг өгч байна. Creep on forward, take all that space towards themselves and constrict you. I think for any one team. Alpha 7-ийн хоёр талд Schmitek болон Karela зоны центр руу орж ирсэн. Surprisingly, down towards that south side of DRS. Not regroup with the rest of his team for Budoran. Nava-гийн fire agreement байлдаг одоо хүртлээ байж байгаа. За гэхдээ Nava fire agreement-ийн зооны цахаас хүлээж авах юм байна да. Fire agreement-ийнхэн бол заагүй. Дараагийн зооны шахаа явагдахад тэд хөдлөх хэрэгтэй болж байна. Frozen at the back on the east side. Influence Kemin looking to shunt in just a little bit further south of that. They are really struggling. 3 players are alive. Influence Kemin Chaos Trent-ийг legendary knockdown өгсөн. Дахиад Rig унаж байна. Chaos Sandish дэдвэж байгаа. Chaos Sandish гэхдээ унагцсан багийнхан татарч нартлаас нь ирсэнгүй явдаа. Sandish-ыг мөргөж ч дуусахгүй бол Trent-ийн талааштай босгож ирлээ. Sandish лоо болон Federal шахаж хоёрын дэвэл хөвчүүдийн цэцгүүд талан дээр Sandish нокерхан тодорхой бөгөөд Joy-ыг дуусгаж Trent-ийг хийлээс ганц надлаж үлдэж байгаа нь Rig үлдэж байна. Rig-ийг босгоод авцсан байж тээ. Хурдан юм бэ. Federal уршаа нээдэг явуулна. IT Demo DRS Killer Whitey дээр knockdown-ыг өгсөн. Ganti Burirami My Name-ийг унагч байна. Rig-тэй үзэж байгаа Influence Kemin Federal Loner 2-1 дэвэл үндсэндээ явагдана. Rig улаан, Rig Federal унагч боломжтой. Rig улаан. За Rig дууссан. За Influence Kemin ийхүү Trent-ийг 15 байран дээр дуусгаж Fire Agreement-ийг Nava-гийн хүлээж авч Good Show дээр ихний нокаутыг өглөө. Good Show дууссан Fire Agreement-ийг хоёр талаас дуусчаа. Kinchen болон Svan-аар тоглолт өргөжлөлт нь Audrey ногтаад авсан маа Kinchen. DRS Delta Explosion Damage knockdown болсон.
Influence came-ийн дөрвөлнэшнтэй 14-р байранд тоглолтыг дуусгаж IC Diama Darius Killer White нээдэр дуусгаж байна. DRS-ийнхнаас Soda татаж IC Sport-ын үлдээлээ. DRS хитрхи өндөрт нисэл унахта хүчтэй унах шүү. Foingrim-ийн хүн Nova-тай байлдаж байгаа Paraboy уртлаас нь Frozen Gym-ийн 3-2 дүүлийг Foingrim-ийн Nova-гийн эсрэг хийж байгаа. За гэхдээ Foingrim-ийн бол зоондоо шахуулаад наашаа гарч ирэхээс өөр аггүй болцсон байгаа. Jimmy catches an ankle. Not going to do too much, but certainly opens up the possibilities here. Кинчэнд нокдаун өгсөн. Jimmy гэхдээ атлаас нь ноксон. За гэхдээ л унгаж чадсангүй. Foingrim-ийн дөрвөлнэшнтэй 13 дугаар байранд дуусаж 12 тимийн 42 тамирч үлдэж байна. DRS-ийн нокко босгож авч чадаагүй байна. Blues-ийн гадна тал DRS дээлдэг хаяад явж байгаа юм байна. DRS-аас Soda тоглож үлдлээ. Зөвштэй ингэж тоглох хэрэгтэй өөр яалах гэдэг юм те. 12 тимээ 40-оор татаж 5 дахь за 4 дахь цаанаа шахаа явагдаж дуусж байгаа юм чи зоон хин дээр татах гэдэг маш сонирхон радри дээр тал руугаа биш хоошоогоо бүр заадгаа high ground уул руугаа татж байгаа юм байна. Godlike Stallard-ийн Sky interposition маш гоё харагдаж шүү. IC Sport-ын 5 flags-ын Lutz болон Ketchner-тай байлаа заргаа хэрэгтэй болно. DRS Delta туш DRS-аас ганцхан Soda тоглож үлдэж байгаа. Гэхдээ тэр Soda тоглогч нь Blues-ийн гадна талаас 5 flags-ын тоглож Gianti Soulless дээр Gianti мөрж орж ирсэн. Gianti зоондоо унахгүй ороод ирлээ. Гэхдээ Soulless Gianti дууссан. За баяр үргээ DRS унсан. DRS Gaming 2 elimination-тэй 12 дугаар байранд дуусаж байна. 11 тимийн 40 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Team Nova Order-га алдсан гурлаа. Alpha 7 гяндаж байгаа л да. Зооны цахаад одоо үнэхээр гяндахаас өөр зам угаасаа байхгүй юм чи яах вэ? IT Ziol 5 flags Lutz-ийг дуусгаж IT Sport-ын багийн 2 дахь elimination хийж авсан. Дахиад Soulless руу Ziol спексэн Potato IT Demo гонгож байна. Alter-ыг Limax классын хүн нок орж ирлээ. Vampire Storm 5 plus Soulless-ийг дуусгаж 5 plus Sport 2 elimination-тэй 11 дугаар байранд тоглолтыг дуусгаж байна. IT Sport-ын демогоо алдсан гурлаа үлдсэн. Арван тимийн 36 тоглож тоглолтыг үргэлжлүүлж байгаа. 5 дахь цаанаа шахаа явагдаж дуусгаад 1 минут 50 секундын хугацаа үлдсэн. Alter-ыг Limax-ийн ямар амар демог суух татчих та. Vampire Sport руу Volvus Beautiful Vampire Revenge Club дээр нокдаун өгсөн. Өөрөө улаан Volvus-ын татаж ахлаас нь шахалдаг хийж ирэх хэрэгтэй. Vampire Flucat Remember-ыг дуусгаар шийджээ. Volvus Pickfeed уртлаас мөргөд оржсэн. Ахлаас нь 2 татаж Flucat-ыг гарах гацгүй болгож чадна да эндээс. Revenge Club Flucat Revive-ийн Storm дөрвөлтэй байлдан. Storm-ийн нокдаун исэн Volvus Beautiful. Flucat Швейцарьтай байлдах нь. Beautiful. Stallard Pika Gig Fam Snipester нокдаун өгсөн. Яа, Volvus Vampire Sport-ийг дуусгаж Vampire 5 elimination-тэй 10 дугаар байранд дууссан. Volvus багаар 5 elimination point төрлөө. Inksner 9 тимийн 30 тамирч үлдэж байна. Godlike Stallard-ийн багтаа эхний elimination point-ыг авчирсан. Тэд Gig Fam-ийн талаачийг дуусгасан байгаа. Alter-ыг Limax Alpha 7-ийн хажуудлаас ороод ирлээ. ICZL Godless Alter-ыг Limax-тай байлдах эсвэл зорго S2G талаараа задгаа байжтэй Ziol S2G Race ихүү Ziol дээр спрейгот нокдаун хийжлээ. Alex Godless хоёр үлдэж байгаа. Машиндаа цугаад энэ зоон цахлаж ингэж тоглох нэр үнэхээр хэцүү байх юм аа. Зооны центрийг зур тоглож болохгүй байсан байх та. За их Alter-ыг Limax-тай 2-4 дуэлийг IT Sport Alter-ыг Limax-тай хийн Godless улаасан. Alex Dallas Alpha 7 талаасаа бас спрей орж ирж байна. Blues-ан шахаж байгаа. Зооныхоо ирмэргүү орчмоор байдаг Godless Alex хоёр ингэж ороод суглуулах үед Pombit-ийг Alpha 7 Mafia-с нокдаун гэсэн Godless-ыг Fnatic сугтаад аваад үлдчихлээ. Alex IT Sport-аас соолоо үлдэж байна. Ямар эвгүй зоонрын цахаас орж ирд юм бэ? Alex Explosion damage нохлогоор олцсон Alpha 7 Fnatic. Potato Fnatic хоёр үлдсэн доо тоглогчид IC Alex руу шахаж байгаа. Alex тэр нээд орж damage аваад байна. Гэтэ Alex-ийн нээд дуусгасан.
Alter Ego Limax 9-р байрны нэг элиминашнтэй дуусаж IC Sport-ийн 4 элиминашнтэй top 5 8 багтхонж үлдсэн байдаг юм. STG-ийн IC Alex руу мэдээж анхаарлаа хандуулж байгаа. Ямар багууд нь зооны татварлын камп дээр ингэж байрлсан байхад зоон тэднэр дээр татсаар л байд юм бэ. Nova Paraboy Jimmy-нар Paraboy explosion damage knockdown-оос нь Jimmy хүнээр revive хийх боломжтой дээдлээс нь битүү spray Paraboy тусаж Nova-гаас инхүү Jimmy сала болж байна. STG side-с за яг зүүн талдаа бол Burira minute-ийн талаачдыг high ground-аас нь дарамтлаж байгаа юм билгүү дээ. Godlike Starlight rotation дээр урдуур яваад өнгөрсөн. Put the pressure in. Only one elimination so far. Kengso wants to put a nade up towards that ridge line. Зон уншилгаж амар байна л гэж байна. Бүрийн ам гуруулаа үлдэж байгаа. За дээдлийн хайганд S2G-дээ байлтна. Яг зоонд л байгаа хажуухан талд нь Valves явж байна. За Valves-ийн цаана Alpha 7 Bravo S2G side-с тэр ногтаан өгсөн. За S2G-ийн унах хэрэгтэй штэ. S2G-ийн ингэж их сайн тоглох шаардлага байгаа ч юм уу гэж. Стадаар топ эсрэг тал Burram Sky Only талаад ирсэн. Sky Only руу топ шахаад гүйсэн. Шахаж гаж болохгүй. Дээдлийн хайгоноос шот ирээд байгаа учраас Sky Only шахаж явж байхдаа өөрөө унах аюултай болоод энэ топ яа дуусал зустаа орсон. Sky Only гэдэг одоо топ руу нээдээ уулчвал эндээс хайр болно. Sky Only дээр нээдээ өөр төр алдчихлаа. Sky Only маш гайхалтай энэ хооронд яа дууссан байдгийн Pika Sky Only explosion damage-ээр дуусгаж байна. Godlike Starlight тооны цохроо ороод ирсэн 2 толгойн цааны гаднаас Alpha 7 Mighty Mafia нартай туулах юм байна. Alpha 7-тэй Godlike Starlight-ын дүүлтгэнэ. STG Cause Burram Kings өдөр ногтааныг өгсөн. Alpha 7 гэдэг айхтар багтаа инхүү Godlike Starlight-ийн high ground-аас low ground-аас туулааныг хийн Pika-гийн атгсан нээд уушаа амжилттай очих хэрэгтэй нээд нокдауныг өгөх хэрэгтэй. Pika дээр спрей ороод ирсэн. Карелигийн спрей Pika дээр нок гэсэн. Топ зүүн талаас нь нээдийг шидээ зүтгэх хэрэгтэй. Нээдийг шидээ зүтгэх бүхснөөс нисгүүл спрей өгөөд нокдаун өгөх хэрэгтэй. Тэр Pika руу шахчихж байгаа. Санснаар болдог тоглол болохгүй. Sky Action-аар атлаас нь хамгаалмаар байна. Mafias дээр топын нээд амжилттай орцсон штэ. Дахиад дэдэг уушаа атгаж байгаа топ явуулна. Атлаас нь Sky Action-аар хамгаалж л байх хэвээр да. Зоны центрлээ өгн гоё орж ирсэн Action Sky-нар Mafias дээр revive хийчлээ. Mighty гурталтанд топтай дүүлт гэд хүлээгээд да. 8 тим яарсан тоглогч. Alpha 7 хүмүүсээ босгоод ирсэн. Бүтэн сквоттай байлж байгаа штэ Godlike Starlight-ын топ руу Mighty Stack-лээ давж гарч ирлээ. Mighty гарч ирдэг юм бол цаанаас нь Action Sky-нар унахан тодорхой топ ашаага амжилтаа наалсан. За ингэж наалхан зүйтэй байсан. Хүний дотоодоо дайныг хүчтэй зүгүүд дайныг хиймээргүй байна. S2G бүтэн сквотер атлаас нь team Valves high ground-аас нь орж ирж байгаа юм байна. Burram дотор Tiger машин дээр хэвтчихсэн Burram Tiger дуусгахаар шийдэж байна да. Эндээс Burram дотор Tiger дуусгаж 8 дугаар байран дээр Burram United-ийн нэг элиминашнтэй дуусгаж 7 тимийн 18 толгойч үлдлээ. Valves-ийн S2G-тэй байлдаад дуусгах хэрэгтэй байсан да. Valves S2G-г яг артлаас нь мөр дараалал орж ирсэн. STG Raise Alpha 7 Mafias дээр нокдаун өгөөд хэллээ. STG high ground-аас Mafias руу нокцсон Mighty руу дахиад минигийн single tap-аар Mighty-ийг сугалж авч үлдэж чадах уу? Ганцхан шот өгөхөд Mighty-ийг сугарна штэ эндээс чадлагүй оруулаад ирэх юм да харин. Аттай шүү Mighty одоо доотлын low ground Starlight-ын дарамтчих хэрэгтэй. Geek Fam Jam Root Mika-нар Valves Memory Pickfit-тэй тулна Mika дээр нокдаун memory амжилттай өгсөн. Дахиад Jam Root-ыг унахчих юм бол Geek Fam дуусна. Дуусгаач тэгэлгүй ахтай. Занга 6 тимийн 5 тимийн 14, 7 дугаар байранд Geek Fam 1 elimination-тай унсан бол 6 дугаар байран дээр IC Sport-ын 4 elimination-тай унлаа. 5 тимийн 14 тоглогчийн дулааныг бид бүхэн цааш хүлээн авч үзэх болно. Valves багаар 10 elimination point-нд дэгэнтэй хүрсэн байдгийн байна. Бүтэн скотоор явж байгаа S2G багийнх нь ганц нэг хүнээ алдчмаар лах юм да.
Godlike Starlord энэ хиндэ баймаар Jimmy versus Memory гунгасан beautiful дээлтэй knockoutтай байгаа. Versus Pick Feet ганцаараа соолоо үлдэж байна. Starlord top versus Memory дуусгасан. Shaqnas Jimmy versus Pick Feet-ийг бас дуусгах боломжтой. 5 тэмээ 13 тоглож. STG Casa Starlord-ын top дээр knockdown өгчлөө. STG-ийн зооны захаас энэ дээдлийн high ground-аас бол high ground-ыг л эзэлсэн байгаа учраас ингэж л ашигтай тоглолтыг хийгээд байна. Гэхдээ топыг хамаагүй зүгээр акшн бол босгоод ирнэ. Alpha 7 STG-тэй байлдаж юу хүлээгээд байгаа юм бэ? Revo Mighty 2 Silence-та шууд нээдэг шидэлцээд байлдах хэрэгтэй шүү дээ. Alpha 7 STG биний тоглолтыг 1-2-оор цөөлөх хэрэгтэй байна. Godlike Starlord гэх юм бол чиг гэдэг зам шулууд зам жим гарах юм шүү дээ авг нь. Alpha 7 STG-тэй байлддаг шүү. Wolf Pick Pit Novaгийн Jimmy дуусгаж ийхүү Nova 5 дугаар байран дээр дуусаж байна. 4 тим яруу тамирч үлдсэн. STG Silence Karila knockdown хийсэн. За энэ хоёр баг байлдах юм бол Godlike Starlord chicken эдэг нөхцөл байдал үүснэ. Sky энэ хооронд зүгээр л байж юмэр про юмд ерөөсөө оролцмааргүй байш шүү. Top action 2 зоонд ороод ирсэн байгаа. Sky артлаас нь орж ирэх хэрэгтэй. Alpha 7-ийн STG Casa дээр knockdown өгсөн. Энэ хоёрыг зүгээр байлдуулаач ээ. Godlike Starlord-ийнх энэ хоёрыг л байлдуул. За тэр захад байгаа Volus-ын Pick Feed-ийг унгаж чадах юм бол содо талаж гэхдээ унгаж чадахгүй нөхцөл зооны гаднаас гайд тарьдаг. Аюултай. Йоо зүрх хүнд бүр түг гээд амаар гарах нэ. Silence Camsig-ийг Revo сутгатад авсан. Alpha 7-ийн STG-ийн хоёр талаж knockout-тай болгоцсон. Дээдлийн high ground-аас зоондаа чухалаад STG буухаас өөр сонголт байхгүй штэ. Alex унтсан шүү дээ. Alpha 7 багаар гурвуулын нэшэндээ 3-1 бүрэлдэхүүнтэй Mafios-ого алдсан. STG-ийн хаймсыг дуусгаж байгаа. STG-гээс Casa үлдэж байна. Raze үлдэж байна. Wolf Pick Feed зооны гадна талаас 5 секундаар 9 цагаар шахаа явагдана. Яаж зорго орох юм бэ? Манайхан за машин хажуу талд нь байгаа юм да гэж бодохоос Блузанаа шахаа явагдсан. Карила уршаа явах хэрэгтэй. STG-ийн явах хэрэгтэй. 4 тим 9. За зүүн талын соолоод анхаарлаа айгүй хандуулмаар байгаа шүү. Зүүн талын соолоо бол Starlord топик Alpha 7 Mighty knockdown гэж акшн дахиад унахчих үү? Бурхан өршөө. Зоондоо шахуулаад үнэхээр хэцүү гарч ирлээ. Mighty уршаага чичээд явсан. Топ тусаж байгаа акшныг Sky revive боломжгүй. Акшн китээ дараад босч ирж байгаа маань. За зоонд ороод ирэх хөвтөж штэ бро. Alpha 7-ийн студиуд байдлаар дуусахгүй байна. Хамар сонирхолтой юм бэ. Revo гой нэд очиж байгаа доо. Моло очиж чинь Mighty хажуудлын ороод ирсэн. Mighty дээрээс нь Smoker дөхөөд байгаа акшн Square Mighty-г ядаж унахчмаар энэ үнсэлтлээ. Бараг Mighty-г унгаад өгсөн. Mighty Sky Mighty-г унагцсан. За 3 тимийн 6 Blues-ан шахаж Godlike Starlord-ийн дуусчлаа. 2 тимийн 4. Alpha 7 STG-д энэ high ground төр байлдахгүй байгаад байна. Ямар сонирхолтой юм бэ? За STG-ийн chicken олчлаа. Гүтээ нэрээ. But with an assist coming in from Godlike Stalwart on the north side, they pull it back together, and with that, they strike out for the top of the table. A couple of mistakes at the end there. You can see the relief as well. They thought it might have cost STG and Kelsey bring it through at the end. Some real clutch movers there. Necessary to keep them in it. STG-ийн сая Alpha 7-д байлдаад магадгүй Alpha 7-өөс ч юм STG-гээс нэг ганц нэг тоглож үлдсэн болол гэтээ үнэхээр зоонгүй маа энэ зоон гэдэг юм ер нь яаж агалах хэвтэй юм бэ? Зооныг ер нь яах хэвтэй юм бэ? Тэгээд low ground-аас Godlike Starlord сая энэ нөхцөлд зоон шахчихж байгаа. Тэгээд low ground-аас энэ хоёроо байлд нэг хүлээх гэхэр хүлээх боломжгүй. Alpha 7 метр Mighty ямар зүүн толгож өдөр доошо Godlike Starlord төр шахаж очиж шүү бүр. Гаалмэд шатаа мүсмэд хөлдөө угаасаа монголчууд бид ийм л эрсдэл суурь амьсгалд амьдарч чадах үндэстэн шүү. Амжилт гинэ. Нэг улсын хоёр баг юм уу гинэ? Үгүй нэг улсын хоёр баг биш. STG бол Thailand за Alpha 7 бол Yo Бразил Алтан гарлагийн мөн зүүн уралсан гинэ.
Гэхдээ мөн зэн уурлах биш. Манай IC спорт болон Gotak Stalart-ын тоглолт бол одоо гоё ингээд нэг юм темпэнд ороод эхэлж байгаа юм шиг та нарт мэдрэмж төрөхгүй байна уу? Надад тэгж мэдрэмж төрж байна. Зүгээр л нэг юм зооны шаханаас олж өгч байгаа ийм юм л жоохон тэрүүлээд байна. Сая бол зүрх бүр түг гээд амаа гахшглаа шүү дээ. Дээрс нь толгоо молгоо ирж байгаа чинь нөгөө дүүгийн илгээр даралт хараад унчих үү дээ. Чингис хаан шиг гал байна л гэж. Яа гөлөг лайвнда орцсон байж байгаад ажил дээр гал гарах төглөө гинэ. Солиороод байгаа авах шиг болгоомжтой хөөе. Safety first хөөе. Бэб. Гал гарах төглөө ахтахад. Заал гол нь хайрг байна л гэсэн. Яа за тэрэхгүй шүү гэнэ. Би тэрэггүй. Диараас хонгны махан чангарцсан одоо болцсон гинэ. Заяагүй юм бэ. Гэтэ энэ тоглолтоор манай хоёр баг сайн болоод байгаа юм шиг санагдаад байна. Хүн харин зон ямар сайн сони юм бэ гэж надад жоохон зөрөгтэй үзмээр байна л гэж мөгийг. SDG Турк баг шүү гинэ. Туркиш вэ нөө? Туркиш. I think that's where it is. Or it was on the stage yesterday. It's not there anymore. There is a car round Jakarta. It was just there. Someone moved it. They moved it for that martial arts display earlier. True, which was very cool. Yeah. You missed it. Check it out. Definitely. Here we are. Yeah, absolutely. Yeah, anyway. It's late. Одоо тэгээ тавилын юм да зон мэн гэсэн байна. Эртгэн тойргоо төвлөд жаахан зөрөгтэй үзмээр байх юм аа л наад хоёр. Тайланд байх хэвээр да. Одоо би энэ тавираад сайн тоглолтод хийхэд болно штэ л гэж тэр дүгэ Баатар л гэдэг шүү. STG SMG хятад байгаа гинэ. Тайланд гэж явд юм аа. Энэ бүр нөө Ликбедагийн мэдээлэл дээрээсээ бүр Тайланд гэж явдаг. Гэтэ яг тоглогчтой нараад манайхан Турк мөрк гэдэг ч мод. Гэтэ Тайланд гэдэг нэрээр Тайланд улсын төлөөлөл гэж тоглолдог байгаа шүү. Яман чангарна урагшаа гэсэн байна. Тэгжин гинэ. Сталарт одоо сэнгдүүнраа гинэ. За хоолой бүр амар болж. SDG бол Thailand гэж явдаг. Influence and Kim in all Brazil. За Gig Fam Lies. Fun Agreement China Trend гэл Непал. За Nova China 5 Flags Turk. Alpha 7 Brazil, Vampire Thailand, IC Монгол DRS Непал, Inco Game in Brazil. За тэгээд Team SMG-ийн оронд орж ирсэн World бол Хятад, Alter Ego Limax Indonesia гэсэн баг тамирчид байгаа да. Зон ямар лайтай мэдээ л гэсэн бэ? Одоо хэдэн матч байгаа вэ гэсэн нь одоо ганцхан мапын төлөө үлдсэн. Турки байлаг нь окей. Одоо Сталартын дараалсан винер чекнээр хамаар байна л гэж юм уугаарай л гэж юм ууж байгаа хаа. За би энэ хитгэн мэт хугацаанд гэс найл орно. Уух юмаа дахиж дүүргэж ирнэ. Нурууга нэг ганц хоёр хөдөлгөнөө. Quite whimsical, but with just a lot of skill behind them, which is fair enough. I do like watching them, but I think some more of that thought process needs to come into play for Geek Fam right now. I think in general this lobby has been such high-class performance in terms of decision making. All different kinds of manners as well, which is really, really nice to see. We've got like the teams that just quick on their feet. We've got the teams that have some great game sense. We've got teams that are just hyper tactical. I mean, I'm looking at DRS for instance. It is phenomenal to watch, phenomenal to see here at the PMGC. Absolutely, they have been such a treat to watch all of these engagements coming through and to watch this lobby develop. I think the one thing I would like to see
is even if they can't make it through off the bottom of the tables too hard, is Vampire do well in a game? Because we know that they have it in them. That's the frustrating thing, right? And I feel like it's so close. It's been there nearly a couple of times, but it wasn't to be. This time around, it was S2G with their bid for the top of the tables. S2G coming in clutch in match number 5, ladies and gentlemen, here at the PMGC Grand Finals. 24 points for them. They are back on the leaderboard. And just like S2G, in terms of being back, Alpha 7. Yep. Like number 2. 77. And with 7 eliminations too. Ooh. 19 points total. I mean, this is what I was hoping to see out of them earlier, but I'm glad that they're finally deciding to pick it up right now before the day ends. You love to see it. I found it really funny during that game. You really just have that pinpoint moment where Alpha 7 are just trying to play edge the entire game. They're like, it's really rough, the terrain's not really to our advantage, and at some point you're just like, screw this. Yep. We're just going to send it in the circle. If it works, it works. If it doesn't matter. And in that sense, you know what? A second place for a game like that, I'll say that is a big win for Alpha 7. That we did have a few questions. Do they still have it? That's a good point. They definitely still have it, and I mean, this might be the bounce back, and this might be the stretch that they can put themselves forward, moving into tomorrow as well. By the way, Wolf Esports got like Star Wars for them to be up there too. Teams that definitely need the points if they even want to get to reach top 5 tomorrow. That's what you love to see. And now we have S2G Esports moving to first place, 119 points. Finally getting that elusive chicken dinner, since earlier they weren't able to do it, but they were able to put up a lot of eliminations. Crazy performance coming in from S2G. And you were just talking about A7, right? Staying back a little bit more, being patient, not overcommitting especially. I really love that play, and you already touched it as well. Maybe that is their point of, breaking point in terms of coming back now. But maybe coming back to another team that we saw in the top 4 here in terms of points. That was Nova. 10 points out of that really bad position. That's exactly what they need, right? Yeah, exactly. I mean, the really tough part of that game for them was crossing that road. Once again, they have those splits, right? The splits is what they just do really well. They could cross that road super easily. The moment they make that cross happen, they pick up a few eliminations here and there. That's why I have the impression we saw a lot more of them today compared to yesterday, is even their bad games, they get a few points here and there. No, and it still keeps them in that race for that top position, which is what you want to see for them to keep on pulling off until tomorrow, because that keeps them in that potential race. Yeah, and since we're talking about Nova, you know what? I kind of want to stay within the Chinese region, and I want to talk about Wolves a little bit more, because we're seeing how they were playing. We were seeing the splits too. I personally, I know you didn't like their splits either, and I feel like they didn't have to lose a player. They ended up losing a player against Vampire Esports, and it just wasn't necessary. They decided to stay away from each other for far too long. And here we go with the overall ranking. 119 points for S2G. IT Sport 82 поинттай 7 дугаар байранд гарч ирсэн байдаг юм а монголчуудаа. I was saying with Alpha 7, it's good that they decided to bounce back right now because they put themselves within 3rd place. Yeah, a lot of teams going to be joining the 100-point club right now as S2G Inco Gaming, Alpha 7, and also the team of DRS Gaming. But yeah, got to be careful. Some teams, can still catch up to that one. I said it multiple times during the broadcast, 7. It is so close between so many teams here that we still have no clue who is going to be coming out. You don't have a very clear favorite. Every team can still make it up there. But T2K, no, I would still like to see this team remain on the top page, but they've been slipping because some teams on the bottom page have slowly been eking their way forward in the rankings. Yeah, with T2K, I mean, they were able to pop off a little bit yesterday towards the end, right? Sandesh, yeah, too. Yeah. But I just don't. I don't see that it factor like we're able to see when you look at Nova, when you look at Alpha 7 and S2G now being able to finally get that chicken dinner off their checklist, and then you have Wolves. Hey,
going all the way up to 9th place. And godlike Stalwart. I had a little bit I was going to do, but you know I'm not going to do anymore because they had a decent performance. So good to see from godlike Stalwart. There's still some fight in them right now with the very nice points of 69 right now on their side. Thing is, I want to see the follow-up. Okay, hey, you set that one up, 7. That's on you. That's not me. Talking about Wolves right now, 9th place. I was so excited in that match because it looked like, first of all, Vampire really started off strong, had like 5 eliminations early in the game, and then got taken down by Wolves in a very convincing fashion. And that is when I saw your eyes just light up, 7, because I thought now's the time for Wolves. You just talked about them as well. So seeing them in 9th place, 81 points. They're just on the breaking points for the first page. Is that something where you see them as well ending the day? First page over a ranking? I think that if they tighten up their splits a little bit, yes. Because we were very critical about that one. Like the split, I understand it. If you want to compare Wolves to Nova Esport, and I think this is a great comparison. Nova Esport, their splits make sense. They got a lot of control in like phase 2 to phase 3. Instantly, when they have this circle that forces them to regroup, they do in like the matter of maybe 10 to 20 seconds. Regroup. If a team fights you, they have the 4 players available at hand to take that fight. Though Wolves, to stay split too long, and as you say, lose a player when they could remain as 4-man team. I felt like it could have been cleaner. I felt like they were relying too much on the terrain, and that's why they decided to keep that split a lot longer than we expected to, than we wanted to. But if they can tighten up, like you said, the splits, if they can tighten up their rotations too and how they're able to just scout, I think this team can definitely be in the first page. Last match of day number 2 of the PMGC Grand Finals is coming up, and let's take a quick look at the Malaysia boleh apa? Itu ayat tergantung. That last game that I would have expected at least one of you guys to put them in there. Nah, we need to see better splits. The splits. Yeah, that's the one. All about the splits. Change it up, and then we'll start putting your teams to like the splits make sense. That's the issue. The splits, like when we look at them on the phase 2, phase 3, like okay, that's good. Just speed up the regrouping process. Yeah, that's the one small, because it's a small thing, but it's a pretty important thing to do splits correctly. If you take fights and you just split away, you're not going to win it. You're taking a 1v4. You said it perfect, you just look at how Nova does those splits and then just pretty much mimic that. Nova, your splits. No, actually, that didn't work as I wanted. Whether the splits will be working or not, we will find out in game number 6, which should be the last game of the PMGC Grand Finals. Day number 2. And who better to do with than John Allen and Black? Take it away. Thank you very much. We're going to get into Erangel now for, as he said, the last game of day number 2 here, with a new top dog on the top as well. S2G wrested control from Inco with that last game. S2 good, looking extremely powerful over in these games of PMGC so far. Honestly, can't wait to see more. Зангад манайха хамгийн сүүлийн map Rangel map 5 таймер л Севернигийн баг үргээс Примас чиглэлд авсан зэрэг үлдэгдсэн. Мөн зүү яаваа гэнэ би чи энэ хооронд бас нэг босч массаж явж байгаад ирлээ.
very much a squad-based team, which I really like. They play off one another very, very well. Looks like they're actually going to drop out quite early here. Head far downwards towards that south side. 4 AM obviously out early. Би хаашаа алга болно гэж. За ингээд Godlike Star-аар толно. IC Sport-ын тамирчтай. Байна уу гэд 1111 төрний дэнэш ирсэн байна. Түрүү ингэж нэсээ дэгнэ. Түрүү ерөнхийдөө ингэж нэссэн. Мөнзөө одоо бүр тасгаа тайлбарлаа. Огшоогод кастерт амжилт гэнэ баярж байгаа баярлалаа. Одоо ороодог залуус Jaggy Jack гэд 3247 төрний дэнэш орж ирсэн. За тэгээд ураа далаад өгөөлгөдөө сүүлийн матч өчигдрийн шиг огшоос юм болох байхаа гэж найдаж байна. Өчигдрийн last match-ийг болно гэдээ боддоо Let's go IT Sport гэсэн мань хаги баярлаа. Ган хой гамбар IT Start гэсэн байна. За тэгээд хамгийн сүүлийн map Irangel map. Севернгийн баруургээс уршигаас осон баруун эрг хүртэл. За Примарс чиглэлтэй онгоцны эслэг үлдгэсэн. IT Sport-ын маань overall rank-ын 7 дугаар байран дээр дэвшиж гарч ирсэн. За Godlike Stalwart-ын 12 лөө орж ирсэн. Ер нь бол өгсөн дэвшсэн тоглолтуудыг хийж байгаа. Ер нь бол дундаж тоглолтуудаа хийгээд эхэлж байна гэж ойлгож байна. Өнөөдөр яаж хийж байгаа техник тавтаа очих юмсан да дүүнер минь налтангэрлагий. Манайхан лайв стрим дахин нэг шеэрэр реакшнаар давалгаалъя гэж хүсэж байна шүү. Кастер Мөнзөн миний би өөрийн зүгээс Хак бол өчигдрийн түүх давтагдах вэ л гэж байна. Харин тийм ээ. Реакшнаар давалгаалъя монголчуудаа зүрх лайк дараарай. Бид огшигтой бэлдэж байна. The gas station that holds the bridge near Yasnaya. It's a really strong spot. Yeah, blocking off the rotation from Influence came in, even spotting out rotations coming through from Alter Ego as well. This is a decent play for themselves. Again, though, a very similar circle that everyone's Yasnaya Poland Influence came in. 2 times now in this tournament. Five Flags Hospital, IT Spot, George-ын уртлын апартууд магад эрдэнэ байл би үзэж чаддаггүй гинэ. 10 шир килоброг Натан Байтар баярлаа. Харааны шил хэлгэж авахаас бүрлцэж байна хээ гинэ. Би бас хараа мотор болсон байлаа штэ. Сая санаандгүй нүдэн дээр өвдөг гарчаад нүдэн эмхт үзүүлсэн чинь. Хасах 175 гэсэн 2 нүд хоёлаа намайг харааны шил банк зүгээрээ гэсэн. Манайхан өчигдрийн сүүлийн мав давтагдах болтгой гэд уухайлаад зүрхээр реактор давалгаалчих уу гэнэ тэглгүй ахаа давалгаалж байна. Сити нэрэ donation цуглуулж байна. Удахгүй манай Мөнзөө цуглуулна шүү уухаа гэнэ. Надад ч гэсэн хүмүүс donation маш хэлгээдэг штэ. Би donation хэлгээж байгаа хүмүүст маш их талархаж баярлдаг. Whereas in other lobbies we've seen, you know, drop in that location, stay as a unit. Sure, you might scout out that your one rotational path, but in general, you're going to be looking at that specific area of it instead of what. Зэнийг өдөр official cast болцсон сууж явах байлгүй. Мөрөөдөхөд ямар мөнгө төлөх юм биш. Иргэн эртнээ хаа шүний минь. За, for agreement is the жигийнхэн Silas Call-ээр info аваад буцаад налсан. Хураны хурдаар зүрх дарлаа гэнэ гандагт намжилсан баярлаа. Энэ цэцэг дарга маань хайчваа гэнэ байхгүй байгаа. Өмнөх жилүүдэд нэг баг хардаг байсан. Одоо 2 баг дэмжиж байна шүү дээ л гэж тэлхээ авах уу.
Сэтгэлд айгу уйгоогаас нэг нь унсан ч гэсэн нөгөө нь байгаад байгаа болохоор бас айгу тийм гоё тийлтгүү сонирхолтой байгаад байгаа сте. Утгагүй болон сайн кастертэй л гэсэн байна. Сталарт хэд рүү ороог нь 12 л орсон бро. За team ингээд 4 Angry Man-ийн Севернигийн зүүн талын замын урд болон хайдал апартууд дээр хуудад буугаад ирсэн. За эндээс team ингээд болон 4 Angry Man-ийн тулаан өрнөх нь нэгэнтээ тодорхой байх. За Гучаог need revenge ялангуй дутж байгаа учраас нээдэ шийдэхэ болж байгаа юм шиг байна. Ер нь бол нэлээд зайтай л да. Squash бол наадлын балкон дээрээс буцаад татчихж байгаа. Магаш Монгол баг чекинг хийвэл 33333 төгрөгийн donation хийн шүү мөн зүг нэ баярлаа. Магаш Монгол баг тавьж чек хийх бахаа итгэлтэй байна. Жок хайна таны бичлэгээ зөндөө хайлаач гэнэ. Яа зөндөө хайд юм бэ? Уг нь байгаад та кастер мөн зүгээ лайв явж байгаа нь мэдэгдэж байгаа да. За Росагийн артлын хай гаундын энэхүү камп дээр S2G-ийн позишныг эзэлсэн байгаа. Цаагуун жиштэй Жоржийн хай гаунд үнчин чиглээд Новагийн ротейшн үргэлжлээд явж байна. Наал яг Ирангл дээр яг ингэж л ротейшн хийгээд хоошоо гүүрээр гарчдаг юм бэ лээ. Ер нь зооны центрээс шалтгаалж л шиг явж байгаа. Alfredo Linux за тэр цаалт Rena хагдаж байсан юм байна. Alfredo Linux зүүн талын S2G-ийн зүүн талын камп дээр орж ирсэн. Зооны эхний шахаа явагдаж дуусгаад минутын хугацаа үлдсэн байгаа. Top Engine хэлсэн шүү гинэ хэн бэ? Ази спорт винер чекин нэр харьяа залуусаа гэнэ дорнод хурдгаар хэн хэлсэн бэ? Ази спорт дэмэ урт нава пара бой ротейшнтэй өнгөрсөн. Дэмэ артлаас нь спрей өгөндөө за арайч холдчихж байгаа юм байна спрейг гэсэн чи. Жуна хай шүний мэндэ. Гамбатар ганцуг Ази спорт чекин нэр харьяа залуусаа гэсэн байна. Би гинэ. Фангри манайхан за нөгөө Инкогоос ротейшн саалаад бүр хойшлцсан байж шүү дээ. Nova Data High Ground руу орж ирсэн S2G. Залва залуусаа цус үзье хаг Night Sport Stalwart ган баяр цус үзье л да энэ ч нэ. Манай монголчууд гоё тийм нөгөө гудамжин ч юм уу энэ тэнд ингээд баарс цодолж байгаа хүмүүс бибинийхээ хамрын цус мос юм гаргачих юм бол өө яаж нэ энэ цус харцсан байна шиг тэгэл нүдэлтэй тэгэлдэг сте. Бас л амгтай да. За IC Sport rotation гоё явж шүү. Shooting range-ийн баруун захаас ингээд л ороод ирэх юм бол shooting range-ийн баруун талын high ground тэр яг shooting гэд бичигний тэр high ground-н дээр л очиод position-ыг эзэлчихээсэ гэж би хүсэж байна. Listen тулчаад байна. Donation no шүү гэнэ унтахаа. Чимико тренд үгэлэх унтаараа чеклээд өнгөрсөн. Манай хоёр баг руу зон центр татвалж чекинг идэх нүд ирэмхийн зуурштай л гэж. ICS юм бол даа гэнэ мэдгүй байна. Одоо сталаар талаад өг харамсах юмгүй л гэж байна. Alfredo Linux-ын Donald Ground's Foreign Man rotation ямар их өөрчлөгдсөн юм бэ? Сайдер хаадлын warehouse-тай байшин руу очичлаа гэж харсан чинь. За DRS Ясна Полена бүр дээдлээ хайгоноос тойрхонтой энэ манай хэд ямар тойрч захалж үзээг хүмүүс штэ. Тэр чин лүхүр монгол шүтээ цусаа үзээд огшдаг гинэ. Geek Fam стал Ясна Поленагийн зүүн талаар гарч ирж байгаа эсрэгээрээ. За гүүрний эрг орчинд позишныг эзлэх бол цаатлаас нь Fireflies catch яваад өнгөрлөө. Дээдлээ хаягаанд Новагийнхан байгаа. Geek Fam-ийнхан бол S2G-ийн энэ кемпийг мөрөгчих юм бол гизүүдэндээ U-High багийн дээр суулгах удаа энэ кемпийг хөнгүү гэж өдөрч мөргөд аваад байсан U-High руу спрей ороод ирсэн. U-High мөргөж орж ирсэн. Geek Fam-ийн хартлаас нь ирэхгүй бол асуудал үүснэ. Тэгт амар чи нэмээд байгаа мэдэрч байна бүр. Касер авалж байгаа нэдний молотоо цаатал руу рейнжинд авчт юм аа. Geek Fam, U-High дэш шахаж ирсэн. Каси өсрөөд гадна талд нь бас U-High артлаас спрей өгд унгацлаа.
Jamroot уртлаас Jamroot-ыг унагсан Коси. Snipes Коси унгаж STG Raise 2 дахь сууж байгаа. Geek Fam-ийн double knockout-ыг авсан гэтээ Snipes 2 хүнээ барьчин. Hams Sides 2 Atlas rotation хийгээд орж ирж байгаа маань энэ хооронд хүмүүсээ босгож аваад boost-д өрөх хэрэгтэй байсан да. STG dash Raise буугаад ирсэн Geek Fam Ryudru. Jamroot Snipes 2-ыг Snipes-ийг ногтлж байгаа юм Raise нэд. STG мөргөд аваад ирсэн. Босоо тамирч мөргөд аваад ирсэн. Geek Fam-ыг дуусгаар шийдсэн STG. Яа, бас заналтай үзэж штэ. Geek Fam Mika-гийн Jamroot дээр очиж байгаа юм байна. Oh my gosh. Geek Fam 16 дугаар байран дээр ийхүү Melonade Doltran. Oh my gosh. STG-ийн Cause-ыг таалдсан. Нэг хүн ямар ч байсан алдаатглаа. Influence came in Lil Boy. Kaios-гийн Daily High Ground-аар явж байгаа Valves Remember. Spray-г татсан. Buriram-ын DRS руу мөргөд авсан. За Severning Veras руу орж ирээд Buriram DRS руу зөөж идэр нокаут өгсөн гоё штэ. Delta-гаас гэтээ гадна талруу нээд явна. Atlas нонжгоноос нь ухаад аваад ирлээ. DRS-ийн хоёр талтай чи дуусгаад авсан. Killer YT үлдэж байна. За Fangriman Valves-ийнхэнтэй бадаж ёо бүр ин тэнд алан болж төхөө бүр аль руу нь юу вэ? Химбэ гэл би одоо бүр нүд бүр Fangriman Valves Remember-г дуусгаад авсан. Valves-ын босоо тоглогч татсан. За Trent Duke-ийн тоглогч тэр цаана нокауттай байгаа. Revive явагдаж байгаа шиг байна. Oh my gosh, энэ чи юу вэ? 3 цааны шахаа явагдаж байгаа юм уу? Fangriman Valves Sporters тоглогчтой дуусгаж за Gucci-ага босоод ирлээ. Бүтэн squad-аар босоод ирсэн. Энэ дэше high ground-оор чиглэх юм бол Altreg Limax-ийн байгаа. Манай хоёр дайн таланд оролцохгүй нокорж байгаа энэтрэ kill message гарахгүй л байвал би баярлж байгаа шүү дээ. IC Alex руу 5-аас Lutz мөргөд аваад ирсэн. Ямар хоолол байгаа юм бэ манайхан чинь? Godless Lutz-ыг ямар ч байсан 5 flags-ын тамирчдыг үргээгээд цааш нь явуулчихж байгаа юм байна. Catch-ийг сухтадаад авцсан юм байна шүү дээ. Catch-ийг дуусгахын тодорхой IC Sport-ийн багийн ихний elimination point орсон. 5 flags-ийн мөрж орж ирсээр Valves-ээр мөрж орж Soulless тэндээс унлаа. Дайс эндээс суулгадаад авсан. Soulless-ийг хажуудаас Valves beautiful дуусгасан. 5 flags-аас Solke болон Blitz-нар үлдсэн. Trent Killer Vic Soulless за Valves-ийн талаач Atlas knockdown өгч байна. Solke Lutz-нар Soulless дээр revive их орлого хийгээд орж ирсэн. Lutz-ыг орж ирсэн таанаас нь Trent Killer-ийн spray-год дулаалгаж байна. Lutz Valves-ийн beautiful-ээр nade knockdown өгсөн. Memory beautiful-ээр revive хийх нөхцөл байдал үүслээд за Memory зөрүүлээд Solke руу nade-ийг явуулж байгаа юм байна. Одоо ингэ сүүлийн матч явагдаж байгаа. Fireflux Solke дээр ямар ч байсан. Soulless дээр ямар ч байсан revive хийгээд гуруулаа болоод босоод ирсэн. DRS Killer White-ийг Giant-ээр үлдсэн. Энэ хоёр бол одоо Giant-ыг ажиллаад хийн. Багийн оноо яагаад гарч ирэхгүй нэг хань гарч ирэхгүй л байна. Surprise мэт цааш нь далт хийгээд нүггүй юу? Valves beautiful Fireflux Soulless дээр нээдэр дахиж нэг knockout өгсөн. За Fireflux-ийн хүнээ босох хэрэгтэй болж байна. Alpha 7 shooter range-ийн цэнхэр байшнтраас инхүү cover гэж чигтэх юм аа. Beautiful дахиад Molotov-ыг шидэд явуулж байгаа. Энэ Molotov дээр орох үедээ Soulless. За Molotov-ны range наалтаа унж байгаа юм байна. Altreg Limax яг хамар доорн Fangriman-ийн явж шин. Ананы самар байхгүй мөн харин байхгүй. Найз стримүүдээ хадгалж байгаараа дараа тухтай өцгөд амар гинэ хадгалагдаад явдаг байгаа шүү. Онон дээр ажиллаад байна даа гинэ. Манайхан тэгж энэ төр тий. За Vampire Sport-ийн IC demo талаас орж ирж явах юм да. Тэндээс IC Sport-ийн rotation-ыг хөдлөх гээд энэ үү эсвэл тэндээ Vampire-тай байлдах гээд байна. Godlike Start-ийн маш гоё зоргоо орж ирсэн. Vampire Sport-ийн тэгэлнэшнтэй 15 дугаар байран дээр дуусаж IC Sport-ийн багтаа 4 elimination-ыг авчирснаас 3-ыг нь IC demo хийсэн байх юм. Alpha 7 Revo 5 Flags Soulless унагсан. Start-ийн top Incoгийн Nanobet дээр mini 8x single type knockdown-ыг өгч байна. Nova тэр чигтээ явах юм бол Altreg Limax руу мөргөд очиж байсан. Буцаа татсан. Fangriman-ийн Nova-гийн
rotation дээрээс нь суух татаг орлого хийхгүй юм байх та. Fangriman Nova тулах гэдэг нүггүй багийнтэйгээ хоорондоо мөргөдөд алж үлээ. Trent Killer Rig Fireflux Lutzig knockdown хийж байна. Lutzig дуусгасан. За энэ хүн 15 дахь байран дээр дуусгах чинь өгсөн чинь аггүй байж тээ. Soulless дуусчих нь. Alpha 7 Revo Fireflux Soulless Soulke Soulline байна. Soulke Godlike Starter-ийн top индээс нь дуусгаад авчих бодод. Soulke унгаач пика артлаас мөргөж орж ирээ чи. Яй. Fireflux нэг elimination-тэй 14 дугаар байранд дуусах чинь топ бас дүүл дээрээс унж штэ. За яг энэ Godlike Starter-ийн хойтлын байшин дээр S2G-ийг орж ирсэн байгаа харж байгаа манайхан. Alpha 7 Revo IC Zero knockdown-ыг өгчүү те. IC-ний талаар чи дуусгаж байгаа юм байна Alpha 7. Дөрөв цааны шахаан дотор байлдаж байгаа баг тамирчдын тулаан 13 тимийн 46 талааж үлдсэн. Mafia IC Alex knockdown-ыг өгснөө те. Diama өгснөө. Alpha 7-ыг эндээс нухаад авчмаар байх юм да. Нухчмаар байна. За тэмэгнэд явна. Alex уршаа шахна. Mafia knockers revive хийх боломжгүй. Godless Alex хоёр мөргөд аваад ирж байгаа юм байна. Дээрээс Killer White-ийн influence came in love knockdown хийсэн. Revo-гоос Alex-ын зүгнээд очих үдэ. Alex Mafia-сыг тус IT Sport-ын багаар 5 elimination point тус Alpha 7-аас инхүү. Revo Нава Jimmy Gatorego Limax-ийн дайраа дунгаж байгаа юм байна. Ваавалта. Double knockout-ыг Gatorego Limax-ийн өгцөн байгаа. Paraboy энд бүжиглж явах шивтэй. Paraboy тусалцтай Paraboy knockdown хийсэн. Potato Nava нэг татгач эсрэг нэг эсрэг дүүлийг Nava-гийн Frozen эсрэг хин Frozen унгах үедээ яа унгаад авсан Gatorego Limax. Nava тэгэлгнэшнтэй 13 дахь байран дээр унгаж байна. Godless Alpha 7 Mighty дээр knockdown өгсөн Alpha 7-ийн 2 дахь knockout хүнд явж байгаа. Gatorego Limax-ийнхэнтэй зооны гадна талаас Potato гүгэд орхоо шийдсэн. Доороос нь Volvus Beautiful Gatorego Limax-ыг хүлээж авах нь штэ. Баахан нокуудыг дуусгах боломж байлаа. IT Sport-ын Alpha 7 дээр 2 нокыг өгсөн. Karelia нок за Alpha 7-ээс Soda тамирчныг үлдээж байгаа IT Sport-ын тамирчдын тоглолт нэгэнтээ орсон юм шүү дээ. Godless Mighty-г дуусгасан. Гэтэ Influence Cameras Alex дээр knockdown өгч байна. Oh my gosh, beautiful замдаас нь Trent Killer Fangriman Swan сутгатаад авсан. Stallort-ын топ Inco Vital-ыг унгаж байна. Ёо, IT Sport дуусчлаа. Influence Cameras талаас дуусчлаа. IT Sport-ын 7 elimination-тэй 12 дугаар байран дээр дуусч араас нь Alpha 7 4 elimination-тэй 11 дээр дуусч байгаа юм уу? Яа. Энд л алчлаа шүү IT Sport-ын Alpha 7 байвны зөв үүсэхгүй үлээж ин төхөө. 10 тимийн 31-ийг тоглож үлдсэн. За одоо тим Inco доо тоглож ногцсон байгаа. STG гуруулаа. DRS-ийн тикэлдээ 10 дугаар байран дээр bye bye болж байна. STG Hamsгийн Buriramын Sky Only-г нэд knockdown өгсөн. STG-г Buriramын дуусгаад өгөх хэрэгтэй. STG дуусгах хэрэгтэй. Тим Inco дуусгах хэрэгтэй. Influence Kim-ийн дуусгах хэрэгтэй. Trent to Kill дуусгах хэрэгтэй. Ер нь бүгд дуусгах хэрэгтэй. S2G Silence Buriramын шахаад одорсон Kengzo шатаж явахтаа унгаж байна. За ингээд S2G-ийн 3 elimination-тэй 9 дугаар байран дээр тоглолтноос гарлаа. Trent Killer Jane Influence Team Federator knockdown өгсөн. За Team Inco-гийн Influence Came-ийн мөргөж орж иж байгаа маань 2 Brazil баг хоорондоо мөргөлдөд эндээс гоё гал гарна штэ мэдээж. Love дээр Inco Nenebet суудтаад авсан эхний elimination орцсон. Nenebet хажуудлаас Venedig атгаад явж байгаа Squash. Nenebet-ийг нэд Kyoski X-Spray-год knockdown хийсэн. Kyoski-г дуусгаад авсан. Gatorego Limax 4 elimination-тэй 8 дугаар байран дээр дуусаж байна. 7 тимийн 23 тоглож үлдсэн. Inco Nenebet Baker тэр цаанд дууссан. Vital Soul олдож байгаа. Influence Came-ийн 2 килдээ 7 дээр дууссан. 6 тимийн 20-оор тоглож үлдэж байна. Яа сэтгэл мэтгэлтэй яаж нэ өгжиж чангарч ш өгцөг байдгаа бүх юм чангарч байна. Volvus-ийн тоглогчийг Meme-г дуусгаж байна. Buriramын минутын бүтээ Scott-оор авч байгаа. За Team Inco-ны тоглогч нокорцсон. Fangrim бүтээ Scott, Trent Killer бүтээ Scott. Trent Killer Inco Vital-ийг дахиад ноколсон. Team Inco double knockout-тэй Volvus-ийн Beautiful энэ Solo тоглож явж байгаа.
Бүрнам Sky Only World Beautiful-ыг дуусгаж World тэгэлнэшэндээ 6 дээр дуусгаж 5 тимийн ердөө 20 тоглож үлдлээ. 5 тимийн 24 болгож гэдэг бол үндсэндээ full squad-д хоорондоо тунсан. Trent Gill-ийн Inco шахаад аваад ирсэн Vitaly ноколцсон Trent Gill. За Trent Gill тим Inco-г дуусгаж өгөх юм бол үндсэндээ 4 тимийн бүтэн squad 16 тамирчин тонж үлдэнэ. Godlike Stalwart-ын position гоё байгаа шүү. Rig Inco Vitaly-г дуусгасан Trent Gill-ийн баг 5 elimination хүрч байна. Don't want to reinvest. Instead, they're going to establish themselves. Godlike Stalwart further south of them. There's a lot of 4-player teams that they need to worry about. Train to kill. Angry Man. Гойхон байна да Godlike Stalwart-ын зоны центр. Central shifts we do see towards this end game, towards the late game in stage 6, stage 7, stage 8. It's likely at some point it will head back down over towards Stalwart, barring some crazy shift, but that's it, down towards... Angry Man Godlike Stalwart-ын Delta High Ground-аас л орно. Гэхдээ зоны цахаа 40 секундын дараа шахаж эхэлнэ. Angry Man rotation хийж хаашаа очиж мөрөхөө гэдэг нь маш сонирхолтой байна да. Team Inco Trent Gill рүү аяны чинь зоны цахаас бас хөдлөх юм а. Nanobet за багаар смоклол хөдлөхөд бэлэн. 20 секунд үлдэж байна 5 дахь зоны шахаа явахад. Angry Man-ийн төлөвлөгөө маш сонирхолтой санагдаад байна. Godlike Stalwart-ыг очиж мөрөхөдөө за action тэр цаана машинтай хөдлөх гол яах гээд байна вэ? Газ Trent Gill Legend Freak хоёр team Inco тал руугаа орж иж Nanobet squash-ыг дуусгахаар шийдэж байгаа юм байх үү те. Team юм шиг байна. They allowed Inco to get back to full HP, but now they have shots through the windows from across the road and nades pouring in on the close range from the duo that they sent through. Rig on the back with 2 nades in pocket. Legend launching them in. Hopefully looking for the golden arm there. Nanobet squash-ыг нэгэнтээ дуусгах. Sandwich тэр цаана Бүрүрамын Kengzo Sandwich тэр нокдаун өгсөн. Энэ хоёрыг гарах гарцгүй боллоо. Зооны захад штэ. 2 минутын дараа зооны шахаа явагдаад басна. Блue зооны шахаа эхэлсэн байгаа. Эндээс rotation хийж хөдлөхгүй бол өөрсдөө л хэцүү байдалд орно. T2K Rig хоёр давхарлаа шахаад аваад ирсэн. Тийм байна. Nanobet Rig дав. Yay! Nanobet Rig дуусгацсан. Эсрэгээрээ drop shot хийсэн. Эсрэгээрээ Nanobet дуусгаж байна. За Smack натраас бас мэдрэмжлтэй. Team Inco-гийн дөрөв тэгэлнэшн Trent Gill-ийн гуруулаа уултаж байгаа. Legend-ийг squash дуусгасан. За Trent Gill эсрэгээрээ тэр цаана Sandwich нокорсон Jane revive боломж нөхцөл бүртгэх юм Blue Sun шахчихж байгаа. Trent Gill Sandwich тусан Trent Gill Jane солиулж байна. Inco Nanobet Саша squash-нар зоон руугаа rotation хийн. Бүрүрам United-ийн Deadly High Ground-аас Angry Man Stalwart action Inco squash-ийг замдаас нь суутагтаад авсан. Trent Gill Jane Inco squash-ийг дуусгаж байна. За манай Gill-ийг жаялж байгаа юм биз дээ. Гой зоны центр юм а. За тэр Deadly Angry Man-ийн тэр High Ground-аас спэ өгж байгааг манайхан мэдчил амар юм да. Plays on the Trent Gill Legend дууссан. Jane дуусаж байгаа. Jane дуусаж байгаа. За ингээд 4 тимийн 13 үлдэж байна. Oh my gosh. Team Inco дугаа толгочтой. Nanobet соолоо үлдсэн. Энэ угаасаа юмнууд нь дандаа дутуу гараад байгаа юм биш мэдээлүүд нь те. Зүг гарахгүй байгаа юм байна. 13 хүн гэдэг чинь. Nanobet соолоо үлдсэн байгаа Nanobet. За Бүрүрам минут тал руу Angry Man-ийн л байлдаж өгөх хэрэгтэй байна. Инкийн бол асуудал сайхан зэгцэрнэ. 8 секундээр Blue Sun шахаа дууснаа. Angry Man-ийн зандаа шахаад High Ground дээр тиссээр. Бүрүрам руу анхаарлаа хандуулсан Angry Man good show. Бүрүрамын эсрэгээр Godlike Stalwart rotation хийхнүүдээ. My name-ийг надлаас нь топ суудтаад авсан. My name-ийг дуусч багийн 3 дахь килээ хийж байна. Nanobet Бүрүрамын Tiger дээр knockout хийсэн. Oh my gosh, Бүрүрамын дуу тоглогчтой үлдэж байгаа. Nanobet Бүрүрам Tiger-ийг дуусгасан. Nanobet өөрөө улаан. Гэт дарах нөхцөл боломж өгөхгүй байгаа юм шиг Godlike Stalwart талаас нээд малаа орж ирж байгаа. Бүрүрам Sky Only Kengzo уралдаж Angry Man-ийн Бүрүрам руу Sky Only руугаа байлдаад эхэлжлээ. За ингэж байлдах хэрэгтэй. Godlike Stalwart-д ингийн бол ашигтай нөхцөл байдал үүсэж байгаамаа.
each team off one another. Pretend he's not there. Act like the mosquito in the mist. Net range наан надад Sky яваад netний damage and өгөхгүй хаашаа наалцсан байгаа учраас Starter action flying гэмээр Svani зүгэм enforce action single tapping тоншилтуудыг явуулаад эхэлсэн. Яг түрүүн зүрх бүр эндээ бүр хөглөх гээд бүр амсгал хацуулаад тах чинь вэ. Top mini 8x-ийн single tap бол солиотой штэ. Нэрийн утас штэ. For a player like Nenebete, managed to get a bit of a resupply going. Dropping it through. Smokes are there. Has got first aid. Nenebete гүмэн жиг тисчэндэ тэр хүнийг дуусгаж за зоон шахаж байгаа уршаа смоклаад гүн. Уртлаас нь Fangry минийхэн хүлээж авах хэвээр та. Дээшээ high ground-оор гарвал Godlike stall ортынхан байгаа. Бас нээдэг шидэж идэг байна хөөе. Ганц тайчин ганцаардахгүй гэдэг шиг. Nenebete улаалгацсан байгаа. Дахиад зоон шахаж эхэлж байна. Nenebete зоондоо шахуулаад нааша мал дээр гарч ирж л таараа. Заад Nenebete бага уршлаа явж л байна. Миний найзын зүрхэн дорс 8 миний 8x Nenebete Buriram King цанаас нь дуусгаж 3 тимийн 10 тамирчин гүлтээсэн. Buriram United-ийн дуа толгоч дээр Godlike Stall Fangry Manтэй full squad-д хоорондоо тулнаа. Дахиад rotation-ыг шаардлагатай юм уу? Fangry минийхэн зоон high ground руу юм байна. Action top нар Fangry мөнөр мөргөж орж ирсэн. Top унлаа яана. Гэхдээ нок өгсөн байгаа Buriram-ийн дэс Fangry Man руу тулаанд нэмэр болмоор байна. Top солоодсон Pika Skyner нокорсон action knockout-тайгаа Fangry Man-ийн бүгд нокроо дуусаж байгаа. King good show ганцаараа соолог үлдсэн нарда good show яарлаас top net гоё явуулаач top-ийн net гоё очоод good show дээр яа good show дуусгаж good show дуусал цустай үлдсэн нарда Buriram-ийн Sky Oil-аас нэш net молоо явах хэрэгтэй байна. Action тэр цаан top авчих хэрэгтэй. За good show дууссан Fangry Man дууссан. Buriram United-ийн багаар 10 elimination-тэй King Sky Oil-ыг эсрэг манай top Sky босоод ирмээр байна. Босгоод ирмээр байна. Босч ирэх хугацаа баг болж байгаа да. Босоод ирсэндээ action top 2 босоод ирж байгаа. Замаас нь холдолгүй яг Kengzog унах хэрэгтэй. Kengzog унах хэрэгтэй. Top Kengzog дүүлчих штэ. Kengzog унах штэ. Explosion damage дуусаж болохгүй. Яй. Fangry Man-ийн өөртөө энэ Buriram United-ийн 2 тоглолтыг дуусгачаад дахиад 2 тоглолтыг гүйцэх хэрэгтэй байсан. Дутуу үлдээснээс олж өнөөдөр Fangry Man өөртөө Buriram United дууслаа. Харамсалтай. Бүр баяр болчихдаг нас эдэр чинь Godlike Stall-ын chicken байсан шүү үнэндээ. Buriram тоглолтыг Fangry Man-ийн өөртөө дутуу үлдээсэн штэ. 2 тоглолт чинь дуусгачаад цаашаа шахаад тоглож чадаагүй. Эсвэргээрээ Buriram United-ийн өөрсдийг нь Fangry Man-ийн сүүлийн талж good show-г дуусгаж энэ харж байгаа штэ. This is the complete opposite of how they should have played this out. They should have been 2-2 towards those. Stall сайн байлаа гэсэн мэн сайн байна гэж ёо зүрх өвдчихлээ шүү гэнэ үлзий бат. Энэ нэг далтаас юм чи яах гэдэг юм байл гэж чинь ёо улаан тугаа гэнэ ста гай боллоо гэнэ. Сая юу болоод шахаад орчихваа гэнэ. Ер нь бол шахаж орохгүй болол Stall ортоос зоон шахаж байгаа шүү. Яг Цэнгэр башингийн гадна дал зооноо шахаа ирж байгаа байхгүй. Тэгэл манай хоёр төрүүлээд явсан. Ер нь бол шахаад явахдаа бүтнээрээ явдаг байж тээ. Бүтэн сквадер Fangry Man мөргөж очсон бол өнөөдөр дүүлээ авчихл байсан байна. Тэгэл Buriram хоёр тоглогчтой easy тоглох байсан байх шүү. Түүхт автагдах төглөө өчтөрийн сүүлийн мафийн түүхт автагдах төглөө гэхдээ Godlike Stall-д үнэхээр гоё байлтлаа. Stall-ортын одоо сэргсэн л гэсэн. Маш удаан байна гэхдээ л гэж матер шагдрах. Buriram United бүр чеки идэхгүй газраас идсэн штэ. Дуа тулаж эсрэг талд нь бүтэн 2 full squad тунаад үлдсэн байгаа. Энэ хоёрт бол чек гэдэг магадлал маш бага байсан.
За Godlike Stalwart дотор эцсийн тойргийн центр байсан хэдий ч дараагийн хамгийн сүүлийн 8 дахь ба 7 дахь болон 8 дахь заны шахаа болоод тэр үдээс үнэхээр зүгтлаа. Ротейшн хийгээс аргагүй байсан. Angry Man-ийн яг тэр задгаа дээр бол тойргийн центр байсан шүү. Шахахтаа бүүндээ шахахгүй даа л гэж байна. Sky Pico 2 хаана унчваа л гэж байна. Чихний хингэрэг хагарлаа мөн зүг нэ. Одоо яана. I feel like we expected this team to be in the first stage yesterday. And it was a big shock for us to be able to see them before this match in 15th place. Hopefully this is going to be the turning point for them. Ямар сайн style image-тэй хүмүүс үү те. They did come out first out of their group. And for their performance that we've been seeing so far, it just wasn't it. In their group full of veterans. Энэ сүүлийн хүүгнээ сүүлийн тоглолт явагдаад дууссан. After year, I was a little bit surprised, but you know what? They got themselves the chicken dinner. It's going to help them climb up in the rankings and put them potentially even in the race. Бүрээрээ минут чинь угаасаа би энэ ямар тэнийг S2G угаасаа Турк шүү манайхан би дөрөв та бүхний баахан бодлоолчод бүрээрээ минут бол Тайланд буюу C бүсэн чемпионшип баг байгаа. Ацтай хар хүүрнүүд вэ гэхгүй юу хээ гэнэ. За үнэн азгүй л гэдэг өөр юу гэх вэ л гэж байна. Магаас сүүлчийн өдөр билээ өнө ганцраг болдоо тэр тэлгээ явах магаас сүүлчийн өдөр. Яа энэ сүүлийн мап яа гэдэг юм бэ л гэж Ганбаатар ганцсөх. IT спортын зүгээр үнэхээр алж яваа тэнд унлаа шүү. Пикаг натласан Кэнсон октон хийсэн байхгүй. Ингиж мөрөж орж ирсэн. Топ машин руу ороод суусан зөв сонголт болсон. Гэтэ машин руу explosion damage авах юм бол дуусгаад байсан. За нарчно. Мөнзөө дүүмэн сайн амарч аваа л гэж байна. Мөнзөө мундаг болохоор зарим хүний чихний хингэрэг хагарах нэ гинэ. Жохон азгүйтэл сэргэл тавлаа л гэж байна. Сүүлийн мап гал байлаа гэсэн байна бацуу сэргэлэн. Худ болчлаа. Магаас 6 мапаас 3 дахиад идэхгүй бол малтарлаа даа л гэж. Зүгээрээ 6 магаш. Өнөөдөр сэргэлтийг авсан. IT спортын тоглолтод үнэхээр гож өдрөд эхэлсэн шүү дээ. Би бол тэгж бодож байгаа. Үнэхээр гейм мод дээр тавьсан. Тэд Alpha 7-ыг ямар гоё л нэг тэгж авсан. Гэхдээ IT спортын shooter engine яг тэр баруун талын булан дээрээс тойроод маш олон баг байсан. Volts-ийн дээд high ground байсан. За цаатлаас нь trend хийхийнхэн байсан. Чик эзнээс өөрсдөө тоглолт гаргалаа л гэж магаш урт өдөр болох нэ гэнэ гандуулах. Магаш хэдээс магаш 18:30 минутаас лайв стрим эхлээд тоглолт бол 19 цаг 5 минутаас эхлэх баха. Яста гал гарсан тулаан байлаа гэнэ гандах намжаас өрөн. Start go гэсэн маань ирхэн мурат маш шүү. Иддэг шүү 3 чикен гэж нэшиг дэва баясгалан. Магаш хэдэн цагаас эхлэх вэ? 18:30 минутаас эхлэе. Топ бол яста галыг асаалаа л гэж Ганбаатар ганс өг. Энэ хоёр анаастай юм ярьж байгаа орон дээр цаана нөгөө баг тамирчдын цуглуулсан point гараа л ах юм тий. Сая л нөгөө point structure багийн тамирчдын оноо авж байгаа elimination болж байгаа тэр тоон юусаа хаагдсангүй штэ. Баруун талд нь юусаа гаргасангүй эднэр. Сталарт ч мултарч хлаа IC 5 руу орвол их юм аа гэнэ баяра багийн мултрах юу ахав энд 16 баг тамирчид угаасаа л байлцраагаал 18 мячд орлоо нэг дуустал байлтна. Энэ баг тамирчид нэгээс 16 дээр байна дээр overall rank эзэлсэн 90-бэрээ мөнгөн шагналуудаа аваад явна. За жишээ нь 1 дорох юм бол 400,000 Америк доллар, 2 дорох юм бол 200,000, 3 дорох юм бол 120,000, 4 дорох юм бол 80,000, 5 дорох юм бол 60,000 гэх мэтлэн мөнгөн шагналтай байгаа штэ байр болгоно. Дээрээс нь дахиад баг болгонд 20,000 Америк долларын нэмэгдэл шагнал байгаа. IT эмэд гарсан бол алхан дээ л гэж байна. IT савж байна шүү амжилт гэсэн байна. Эдгээр overall rank bank энтра үзүүлэхгүй нэг хоёр анализтэй яриаг сонсож дуусах юм байна л да. Би тэр цаатлын том дэлгэцнээс баг хараад ам шүү. Stay away from 4 Angry Men, all right? Just for a second, because I want to talk about Inco Gaming. I want to talk about what Blank was saying, and I felt like it was just spot on and something that you were talking about. Team Inco trying to гэлэхэн бол үнэхээр чичрүүллээ шүү дээ сая. It made absolutely no sense, and I think it kind of goes back a little bit to what we were saying earlier too, of were they just getting blessed with circles and just taking full advantage whenever they were blessed with circles? Yeah. Ажлаа дуусахгүй л ба нэг хүн дээр удаан ухаад л гинэ. Цэн дааш Салмбаатар хаа шүний минь яа overall rank харчмаар ах юм. Гарадгүй хорвоо юм бах та.
outdone my expectations almost, kinda, because my expectations were they're just going to lose all their players. Даваас ангисар бол дэлхийн аваргуул гэж дэлгүү авах вэ. IT гаалгал гэсэн мэн эл зөөлөд тэмдэг хатуг нэмдэг юм уу? IT цомтой шүү харин өнгө нь ямар л гэхээс л гэж шагаа. Гандуулга IT стайлаар 10-д орлоо л гэж байна. Засаг даргын орон зай тогтдож байна да гэсэн манд баасан ч ганцрах маань дэлхийн аварга мөнөөс гэнэ. Баяр сайхан жанлуу цацал хөвтөд байсан чинь болтгүй босоод үстэл дээрдэж байна гэнэ. Иркэмарат маш дөрүүлээ Фангри мен руу шахаад орж ирсэн чикен байлаа. Харин дөрүүлээ шахаж чадсан бол чикен байлаа үнэхээр. 8 руу орсон байхаа гэж төмөр цалам. За хоцсон хожууга хамаагүй өстой янзын гинэ. Өчигдөр их муу ихэс нь буруудлаа даа гэж баяраа баяа. Одоо хэдүүлээ бас ингэ дүнэлт ихэд бас эртэл байна л да. Өнөөдрийн сайн тоглосон тоглолттой ачаар бас match ranking харагдах гэж байгаа юм байна. Тэгээд магашин 6 map болол юу ч чадах бүхнээ л хийх хэрэгтэй болж байгаа л та. Ер нь За, Бурира минутын 27 оноог энэ хүн маптерс авсан бол Godluck Stalwart-ийн 19 поинтыг цуглаж чадсан. IC Sport-ийн 8 оноод энэ хүн тоглолтыг дуусгасан. Юу зүрхэр атгачтэй. Inco 15 оноотой, Fangry Man 14, Trenduk-ийн 12. Йой. IT Stalwart багуудтай магашин тэнцэнд амжилт хүсье гэсэн байна. Магаш бол алан манай хоёр гэсэн байна. За тэгээд overall rank бид бүхэн харах гээд хүлээж байгаа. Performance, and other than that, just absolute silence, sounding like crickets. There you go. And I'm with you with Fireflux. I mean, we were talking about it. I mean, you at one point had him on top 5, and with the way they're currently playing, I just don't see that happening. Hopefully, stuff will change for tomorrow, but I don't even think it's going to be enough with the way they just haven't been consistent at all. I mean, 4 Angry Men, you saw them there as well, and now as we go to the overall ranking. За Team Inco нэгдүгээр байран дээр 125 поинттай, S2G 2-лоо 123-тай болж буурсан. Гэхдээ 2-4 3-4-5 боллоо. Alpha 7 DRS Nova-гийн position өөрсдөө Trenduk-ийн 6-аар 93-тай болж гарч ирсэн бол 4 Angry Men 7-аар 93-тай болж ирсэн. Influence Kemin 91 поинттай 8-р байран дээр. Бацуул сэрэлтэн та магаш 8 лайв эхлүүлэх юм уу гэнэгүй 18:30 мадаас эхлүүлнэ. Top 3 teams, all Western teams. You guys have Inco Gaming and also Alpha 7 from Brazil. Also, of course. За 9-р байран дээр IT Sport-ын Euronaut доошо буурсан бол Godluck Stalwart 10-р байрлал 88 поинттай болж орж ирлээ. Үндсэндээ бол оноо бол үнэндээ ойрхон байна. 3 4 5 оноо байх жишээ нь сая Trenduk хийлээс 93 поинтноос. За ингээд хэдүүлээ overall rank харчлаа. Бүгдээрээ сайхан амарцгаараа надтай хамт байж энэхүү PUBG Mobile Grand Final те 2022-ын аврах шалралт тэмцээний 2 өдрийн тоглолтын дээр хамтдаа байж гал гарсан ширүүн тоглолтуудыг хамтдаа үзсэн та нартай маш баярлалаа. Шеэрлсэнд баярлалаа. Follow дарсанд баярлалаа. Donation илгээсэн хүмүүстээ бүгдээрэнд нь маш их талархаж байгаа гэдгээ чин сэтгэлээсээ дахин хэлмээр байна. Тэгээд reaction дарсанд баярлалаа. Шеэрлсэнд баярлалаа. Комент бичиж надтай санал бодлоо хуваалцаж чөлөөтэй байдаг. Тэгээд эерэг байдаг, зөв байдаг та нартай маш их баярлалаа. Бүгдээрээ сайхан амарцгаагаарай. Магашийнхаа амралтын өдрийг аятгтаа сайхан өнгөрүүлээд хэдүүлээ. Магаш оройн 18:30 модоос ирч үчтэйгээр дахин эргэж уулзъя. Магаш Монгол баг тамирчдад галыг асарна гэдэгт итгэлтэй байна шүү. Сайхан амраарай манайхан. Баяртай. Модератортой баярлалаа. Хэдийгээр хөөрхөн нэмлэгт хитэж байгаа ч гэсэн ажлаа маш сайн хийж байгаа шүү. Модератортой хайртай шүү. Сайхан амарцгаарай. Any final thoughts, especially going into tomorrow, which is day number 3? It's completely surreal, actually, that we are having a PMGC Grand Final